Championship. Welcome back, ladies and gentlemen. You are watching the grand finals, the final day of the PMPL South Asia 23 as we get into day number 3, and the final 6 matches are remaining that decide who gets crowned as the ultimate champion of this tournament. I'm Pixis, joined along by Shadow. So Shadow, tell me. You see teams performing really well. Yesterday we saw Scarlet's Gaming getting 3 chicken dinners out of 6. So coming into the final day, how excited are you, and who do you think? Oh, it's so very close. And like you pointed, Skylar's Gaming getting back-to-back 3 replicate the same performance. We never PUBG know Mobile Pro League over DRS or NB Esports, anything can happen. Grand Final хамгийн сүүлийн өдрийн хамгийн сүүлийн 6 map үзэхэд бэлэн болсон. Төгөлдөр хүрлатар hello орой минь төмрөө хай орой минь мөстөкола хай. Нимхүү банза хай, мямарцсан дэлгэдэл хай. Эрдэн норма хэлийг нэ баярлаа. Камера гэсэн байна. Камера өгөөгүй. Ураад өгөр манайхаа ингэж. Төгөлдөр хүрлатар орой минь дээ. Кенсо хай орой минь сахажи хай орой минь. Эрдэнэт байгалмаа хай орой минь төргий орой сайхан өрүүлж гинөө. За амралтын өдрийн бүтэн сайнхаа амралтын өдрийг бол мэдээч аядахын дээдэр өнгөрсөн бахаа гэж найдаж байна. Дэндүү сайхан амарцгааж байгаа сте. За ажилтаа хүмүүс бол ажиллаа гэдэг ажил дээр бас байж ч магадгүй. За зарим зам дээр төвжрээд явж ч магадгүй. Oh yes, this time it's the elimination Бид бүхэн одоо of utmost priority. маш хариуцлагатай 6 матчийн өмнө нүүр тулан ирээд байна. Уудам хай орой минь дээр орой сайхан өнгөрүүлж байна уу. But still, if you get a chicken dinner, you get 10. За, манай орж ирсэн тофны байнга үзэгчд бол мэдээж өөрсдийнх нь нормыг хийдэг ажлыг мэдж байгаа. Нормын шэрийг хийгээд ороод ирнэ гэж итгэлтэй байна. Consistent run both the days. They are sitting on the top with 161 points, and DRS Gaming Жаг орой минь сайхан бэлтгэх минь баярлалаа. Орой минь төргий баяр сайхан ирээд хай Монгол багуудад амжилт хүсье гэсэн байна. Maybe Stalwart or 4 MB, they can finally start stepping up. Oh, they definitely can. I mean, right now the battle is between the top 4. If Skylight's Gaming or MB Sports 161 point одоогоор аваарлаа ингэ тэргүүлсэн. DRS 2 дээр, Stalwart 3 дээр, за Vibes 4 дээр, IC 5 дээр гихмчлээ явж байгаа. Teams in the race for the top spot. IC 6 дээр, Skylight 5 дээр, Maftex 7 дээр, Trend 8 дээр. So Хүлээсээр агаад сая notification ирээд орж ирлээ. Төгөлдөр хүрлээ. Окей. Инх болроо орой минь төргий. Батбаяр үсгэрт норма хийсэн гэнэ баярлалаа бро ганц орой минь төргий орой сайхан үргэлж байна. За, дуу саунд бүгд хийм бистэ нормал бистэ манайхаа. Окей бистэ. In the final game last night, but yes, Мандуу IC Sport гэсэн байна. Ова хай орой минь төргий орой сайхан үргэлж байна. Амралтын өдрийн минь дээ. Амралтын өдрөд бүтэнсээ өдөр бид бүгд сайхан амарч байгаа. За дээрэс нь өндөр PUBG Mobile Pro League Southeast Grand Final-ийн хамгийн сүүлийн өдрийн хамгийн сүүлийн 6 матч явагдах гэж байна. And Skylight's Gaming pretty much had been the best team yesterday. Хамгийн хариуцлагатай одоо л юу ч чаддаг тэр бүгдийг гаргаж ирсэн тоглолтуудыг хийх хэрэгтэй. Кэм өгн ингэснүүдийг нэ кэм өгч чадхаар болсон. Өнөөдөр сүүлийн өдөр үстэй IC go нэг төвшин эрдэнэ хөө тэглэгээ авах өнөөдөр сүүлийн өдөр шүү дээ. Сүүлийн өдөр за бид бүхэн ингээд маргаашаас үзэх юмгүй яана гинэ батар хэсвэртэн. Маргаашаас үзэх юмгүй байх бах. Дээрээс нь яг зүгээр Пакистан нэг явагдах Southeast Championship-ийн тоглолтод 27-нд эхлэн тэр хүртэл 11 оны хугацаанд оройд ямар нэгэн одоо screen тэмцээн явагдаж байгаа юм бол би мэдээж цаг алдалгүй та бүхэн каст хийж хүрэх хичээнэ. Ямар ч байсан таньдаг дүүнээс энэ тэрэг тэмцээний хуваар юу байна нэ тэрэг гэж агаал авдсан шүү дээ уг нь. Даанч тэгээд нөгөө YouTube хуудаснаас ингээд давхар каст хийхээр зарим нь бол тэгээд болохгүй зөвшөөрөхгүй гээд page report хийгээд тэгээд ингээд page руу янз бүрийн явуулаад хэцүү байд юм билээ л дээ. Гэхдээ яг болж игэл явна. Заавраг бол авраг байд юм аа. Сталарт гэсэн маань Монгол ямар баяргүй хоёр норм хийсэн ажилтай байна найз нь ч хөвчээрээ сонсож байгаа шүү найз нь. Окей баярлалаа энэ хоёраа. Impressing us with their performance. But from day number 1 to day number 2 we witnessed a slight dip. But still, I must say they're holding off pretty well.
day number 1 NB esports they were able to get NB one chicken Sport-ийн dinner in the дундаж very last Ranger, but average on day number 2 no статистик chicken гэдэл dinner. харагдаж That's байгаа юм why байна. За NB there is a Sport-ыг certain онцолж dip, байгаа but in тоглолтууд. terms of the elimination points, in terms of the Нямбатар performance, орой мэндэ they were бро гэсэн performing орой really минь good. орой Even in сайхан the гөрүүлж first байна. Miramar, they came on the second spot. The third, Хай манайхан second хідээр Miramar явж also байна вэ they гэнэ. came on Манайхан the ер нь third дээгүүр position. явж So байгаа шүү yeah, дээ эрт NB нь эртнэ. esports they have been Ер having нь a бол маш very гоё явж байгаа consistent шүү. Манайхны тоглох гоё байгаа. За одоо зүгээр Silly Sport-ыг л жижигхэн дэмжиж байгаа л аваа эрт нь оруулчмаар байна да. TTK NB дээр энэ ч андуурч мөрөж орж ирсэнтэй нэрээ яа. Гал эс шүү. Тулгаа хай оройм дээр сайхан гөрүүлж байна уу? Жагал сайхан Батболтой орой минь дээр сайхан гөрүүлж байна манайхаа. Өнөөдөр дээрээс трендтэй кристалаар дайцсан энэ дөрөв нэлийн зүтгэх миний бодлоор гэж чинь шүү угнаа. But at the same time, you know, зөвхөн наад дөрөвчин ч биш ээ. Ер нь зүгээр баг тамирч бүгдөө үздэг шүү дээ. Яг л энэ чинь нөгөө нэг 16 байр чинь 16 бол мэдээж долларын шагналтай байгаа. Гэхдээ нэг байр дээшээ өсөлт $500 ч юм уу ингээд нэмэгдээд явж байгаа $1000 ч юм уу нэмэгдээд явж байгаа шагналын сантай болохоор хин тэгээл хамгийн сүүлд ороод нэг жижиг мөнгө авах гээд авахт те. Сайхан найз сони юу байна да ажлын амжилт хүсье гэнэ Баатар баялаа чамд хүсье амжилт хүсье. Дөнгөж эхлэж байгаа мөнө тэглэгээ явахад дөнгөж эхлэж байна. Out of which I think Top is apparently leading the charts and quite deservedly so because he's one of those players who has never lost form, has he? Oh, he never lost the form. Yes, in the league plays also he was the top contender for the MVP race, where East from the side of 4MV was also giving him tough competition, but this time it is only Tops and now the dreaded Silman Top үлдээд байхдаа дээшлчих юм байна л гэж нэг андуулга. I have come here decided. За өнөөдөр тэгээд юу хийж өнгөрөөж ин да манайхан all 6 games raw official. Батманд орой минь дээ би бол нэр үнэндээ л нөгөө гэрийн ажил гэдэг шиг. Want to see a little bit of that masala brewing up at the bottom half of it. What about you? За үгүй өнжлөөдөө. Батманд орой минь дээр сайхан өрүүлж байна уу? Эрт хоолой хийж идлээ штэ өөрөө тоглох гэж байгаа юм шиг юм боллоо гинэ. Оролцож байгаа бүх Монгол багуудтай амжилт хүсье. Бүгд чиг хийднэ гэж итгэж байгаа шүү гэсэн маань Баатар. Жагал сайхан Бихот орой минь дээ оройг сайхан гүрлж байна уу? Эрдэнэтиг орой минь дээ ажил дээр ирлээ эхэлж байна гэнэ тэглэгээ авах эхлэж байна. Орой минь моги. I'll be really happy. За манай орж ирсэн үзэгчд болон байнгын үзэгчд нормоо шеэр хийгээд ороод ирээ. Дээрээс нь MUNZU PUBG Caster page хуудсан дээр follow дараагүй хүн байх юм байна. Follow тааж бидэнтэй нэг дээрээ live stream YouTube хуудсан дээр Caster MUNZU гэсэн channel дээр давхар явж байгаа. Caster MUNZU channel-ээс ухрааж нөхөж үзэх боломжтой. Subscribe дарж хонхоо идэвхжүүлээрэй. За тэгээд эндээшэн илгээж урам зориг уучлах ирч хүч надад хайрлаж болно. Hello мигмэр оройм дөргий. Золоо оройм энд. Just barring that one game and those early fights that they engaged and kind of got away with it. In the mid Jaggy Jack хай мунцгаа гэсэн мань хаяа орой минь төргий Jaggy Jack хариу сайхан гөрүүлж байна. Yeah, 100% agreed. High voltage. Ана гана хай орой минь дээ. Finals yesterday in the first Miramar, they got a chicken, and even in the second Miramar, they came so very close. Алтан тулаг бадан орой минь төргий хариу сайхан гөрүүлж байна. Амралтын өдрийн минь төргий. So he got the chicken dinner, but yes. Гомдурч хай оромд норма хийлээ найз гэнэ баярлага андуулгаа. So in Miramar, high voltage is definitely a team to. Нора мандуу орой минь төргий оройг сайхан гөрүүлж байна бро ажил дээр байна уу амарч байна уу. Отхон бол бачрал хаяа уран бэлэг бүрдэрч хай оройм төргий оройг сайхан гөрүүлж байна. Аюун баяраа хай орой минь оройг сайхан гөрүүлж байна. За ингээд ихний маф эхэллээ дээ. За одоо монголчуудаа хэдүүлээ толтлон дэмжиндээ одоо тэгээд өнөөдөр үнэхээр ширүүн болнаа. Сүүлийн 6хан матчын тоглолт нүүдэр эмхийн дуусах нь тодорхой. Энэ 6 матч төр монголчуудын галыг асахыг хармаар байгаа. Баярхуу баяраа хай. Амарч байна гэнэ. Окей. За энэ PMPL дээр Монгол баг тамирчид авгалахыг харахыг бүр тэсэн ядаг хүлээж байна. Угаа сайн бахаа оройм дөргий эхлээд явсан. Эхний мап явсан. Гамбат баяр орой минь дээр сайхан гөрүүлж байна уу? Занги Порт Прайсаас Тар Ахмад чиглэлтэй эхний Мафи Airplane Rod явж байна. Сата хай оройм дөргөөр сайхан гөрүүлж байна уу? Maybe around Los Leones. I mean, I think been ages. It's not even been on a single instance where we could witness a Los Leones zone. So I want to see something like that happening because Illuminate crew day 1 they were amazing. Day 2 number 2 comes in. Баяртай хай оройм дөргөөр сайхан гөрүүлж байна уу? They kind of vanished.
Нэгтөө NB спортын тамирчид явж байгаа шүү дээ мөгийн. Наранхуу оройн дөргийн эба хай найз оройн дөргөөр сайхан үргэлжлэн эргэн эрдэнэ хай хөрхнө гэсэн оройн дөргийн эрдэнэ. Чимба хай мэндэ гэсэн мань оройн дөргийн. За сүүлийн 6хан матч шүү дээ. Юу л болт юм бол та бурхан минь гэж. Really hope something different comes in a complete southern eastern circle. Батар үсгэрт монголчууд ураад гэсэн байна. Хэрлэн миксаар орой минь дөрөг сайхан үргэлж байна уу? Eastern circle is something TRZ should be hoping for, but at least Зангат ихний place and center чумасаар Ласлианаас дундаа центртэй татсан. Тоглогчдын 50% нь ерөнхийдөө зооныхоо центрлөө буусан байгаа бол Эла Захар IT Sport Dice Tyra Bronca Maf тагс харах модаа Scalesla Cobrera NB Sport del Pozo явна. Сталарт Сан Мартин Сидими спорт элнет крүүтэй хамтдаа мэдээж Ласлианс дээр за хайвуулагч цаашаа рот хийгээд явж байгаа Сиди спорт Trent Kill Minus Generation Trent Нимаа уган баяр орой мэндэ цолгон цомо хай мөнгө хай орой мэндэргээ бүгдэнд нь орой мэнд амралтай өдрийн мэндэр гэж байна шүү. Эхний мап үг нэ тэглэх байх уу. За норма хэлээсэн баярлалаа. Шинэ орой мэндэргээ Жага сайхан толгой орой мэндэ бэб гэсэн байна. Орой мэндэргээ Монгол мандан бадаргаа гэсэн байна. Маш гоё комент энэ шүү. Сайн кастер шүү гэсэн баярлалаа чинь байж баяр. And today I'm going to expect nothing less from them. I just want to see them go all out, engage in those fights. You never know. One step at a time. Шинэ хоёр орой мэндэргээ сайхан үргэлж байна. За нэг бодлын зүгээр цаагаараа бодохдоо they might succeed, right? Where they might pose a threat, but if they kind of янз бүрийн first 3 games, бод нэг шийдсэн the chances of making it to the SSC is pretty much юм хийчихдээ гэж нэг тийм сонир хар байгаад байна. Тэр одоо тэгтээ нэг байж болох бол харах л та. Яг зүгээр this day is so very pivotal for all the teams who are on the bottom like Series Sports, TRZ. Шийдсэн хийгээд явчих дээ нөхдөд. They need too many points. Monday шүү програм мундаг шүү гэж байгаа юм гам төмөр. They need too many points. Хай бай бүнхээр сайхан тайлбарладаг шүү гэсэн мэн цолон баярлалаа бро. Баатар хоёрыг баяр хооронд дөрөөр сайхан гөрүүлж байна. За ингээд хэдүүлээ тоглолтын тайлбарт орноо. Ер нь бол Ласлианстер буусан Сити спортын тамирчтай үед бол ер нь дажгүй ашигтай зоонд татцаа гэж би харж байна. Яаж e-спортод орох вэ анаа гинэ. Яа одоо дөнгөж e-спортод хөл явах гэж байгаа юм уу? Хамгийн гол нь дур сонирхолтой уйггүй тууштай байх хэрэгтэй байх та. Баттэлгэр норм рейсинг нэ баярлаа. Сэрг бас секус сэтэм гэсэн байна. Будан цагаан хөрөм дөргөрөг сайхан гөрүүлж байна уу? За нэгт бол NB Sport 2-т DRS Gaming 3-т Stallart явж байгаа продюсерингийн тэмүүжин. Панахан бүр үнэхээр та нар бүр үнэхээр гоё хүмүүс шүү. Та нарыг байгуулахаар би ошин тогтнодог. Зүгээр та нар нэрээ ямар амар би ингээл нэг дэлгэцийнхаа тайлбарлаа хараад нөгөө дэлгэц рүү хаарц явуулахад 403 шир айл эдийн хөвцөн явж байна. Надаа юу гэсэн чинь. Цолон цомоо тийм айл нэ Батлэр Батмөх айцсан амжилтаа гэсэн нэба норм айсыг нэ баярлалаа нэста. Нормагийн дараа төрлөө гэнэ Ганбаатар ганцрыг баярлаа. Орой мэнд төргий. NB Sport Elpozo за NB Sport болоод яг энэ сүйтэш бүсийн Grand Final-ын тоглолтод өөрсдийнхээ одоо NB гэсэн нэрийг хамглаад явж байгаа баг тамирчидаа анх удаа мэрэгжлийн лигт хөл тавьж байгаа баг шүү дээ. Тэгтэл финалийн тоглолтын дээр ингэж сайн тоглоно гэж битгий цагаан айл мэдчихсэн хэлээ дээ. Батайр Ганбаатар орой мэнд төргий. Хүсэл сайн уу гэсэн мэн сайн уу ганц ухнараа хаа янаа гэсэн мэн хаа пүү хэлцэн юм уу тэгсэн чинь насаа эхэлсэн. Эхний бап явагдаж байна. Цалган цом IT спорт галгалаа гэж. Пүрүү ирхэн баяр хаа орой төргий. Again, kind of start afresh. Өчигдөр аврал харж чадаагүй ма 4-5-д ямар баг байгаа юм бэ гинэ. За тэгээ 4 дээр vibes байгаа 5 руу Skylights орж ирсэн. 6 дээр IT, 7 дээр Maftex, 8 дээр Trent Kill гэдээ явж ирсэн шүү. And we also what Jane did to them and what happened, what followed. Сталвар Сан Мартин дээр л үгээд явж байна. Skylights gaming from the Сайхан орой минь бүгд гинэ. Орой минь дөргий сайхнаа. I mean, I kind of love actions like that. Бүтэн өдрийн бүтэн амардаг өдөр шүү дээ. Магаш шиндалаагийн ажил gэх. A team that a lot of people thought would have no difficulties winning this tournament, but yes, in the league stages they were looking really sound, but in the grand finals hasn't they haven't really opened up, right? Every single time we see
they've been a few early За манай fights одоо and урдлын then, шүтээ while ял гэсэн маань transitioning Ганбаатар it's been ганцэр the чин same зэрэг old хаяг story ч гэсэн маань хаяа all нэгэн дөөрөө over сайхан уулж again. гинөө. They lose out on 2 of the За өнөөдөр players бас амралтын and өдөр they болох have нь nothing to дүүнэртэй fight for. хүүхд I think залуустаа бас we нэг finally дөрөв saw рүүм нээж Saudi өгсөн put өдрийн a цагаар. decent performance in the final game of Erangel, then they decided to push. Дархны зам дээр явна сүлжээ орж гараад нэг одгийн үг. За хамгийн гол нь тэмцээн үзэх явах бро дархны зам дээр болгоомжтой хөдөлгөөнд оролцоорой. Хамгийн гол нь одоо аюулгүй тий safety first гэж ярьдаг да. Your opponents, not just one, all the teams in the lobby are reading you. Their analysts, гол нь машин барьж байгаа бол жолоонд анхаарлаа хандах хэрэгтэй. 1 секундын анхаарал ийш тийш хандахтал in the grand finals. Машин барьж байгаа хүмүүс хэцүү шүү. Тийм учраас тэмцээнийг бол яхаа дараа нь YouTube-с нөхөд үзчихнэ ухраагаад үзчих штеп бро. Тийм учраас гол нь 4MV finally they have recovered. They are capitalizing on those elimination points. анхаарлаа машин ажиллахад анхаарлаа хандуулаарай. Диараас авраг авна эвгүй багштай гэнэ баян мохойн чимэг. Нэг дээр NB спортынхан байгаа үлзий дөрөн чин зөргөө. Гадаа амар цас орж байна гэнэ. Тийм үү? Айци зёол нь бити явнараа чикен хийн шүү. Хүү бичүүлсэн комент гинэ. Ямар хөөрхин. Ана гоё тайлбарлагч шүү гэнэ цалган цамаа баярлалаа мэдээ. Жамбалха ярам тэр яруу сайхан мөрөлж байна. Anticipating kind of the plus of 4. За NASA найзаас мань tax pro гэд 20 гадагнаа шилгээсэн NASA найзтай баярлалаа. Өдөр болгоны лайв стримд tax-а төлчтэй шилгээж найзтай уран зориг өгдөгт талархдаг шүү NASA. Алтан гэрэл юмнараа хай. Ган бол усны лам хай бро орж байна л гэж байна. Гадаа нэр засвараад байгаа хотод гүйцтэй. Өдөр бүр шараагаа шураад. Өглөө аймаг намаахан байсан. Өдөр нь шараа шураад хаврын тэнгэрч нэр надаас илүү аштан да. За баахан шир хийлгэнэ баярлаа. За ихөө ихний зоны шахаал явагдаад дууссан. 2 дахь зан татахад бэлэн болсон байна. Цогтой хай бро гэсэн орой минь. At the spot they're holding on. Дандаа комент уншдаг гоё Right now, бороо ороод байна гинэ. Objective will be of course to kind of make sure Бат хоёр гамбат дэмждэг шүү нэ баярлалаа. Дэмждэг баярлалаа. За ерөнхийдөө баг тамирчин rotation зооныхоо центр рүү орж ирж байгаагд нь NB Skylight за тэгээд Map Tax болон IC Sport Impala чиглэлээс IC Sport яг Impala-гийн 90 дагуудаа баг рот хийж уушаад татах гэж бодож байна. NB Sport бол Elpa-зоос гарч ирж байгаа баг. They do not hesitate in taking Эрдэнэтэд булганд орж байна цас гинэ өө за. Орж гараад үзэж байгаа шүү нэ жахлан төгс батнасан баярлаа. Эрдэнэтэд аймаг цас орж байна гэж дархан цас ороод дууссан шүү гинэ. Дарнагт аймагт бороо ороод байгаа юм уу? Амар төш орой өндөргий. Сэдэн хоолоо одон бат хай. За зооны центр уршигаа ерөнхийдөө нөгөө Manchester Volley эргэн дагуудаа центр дээр татж байгаа. Lostlands-ийн баруун урт зүг рүү гэсэн үг. Гарамгаа хотын төвшин дээр хаа бро би ирлээ штэ гэнэ за чи ирсэн үү? Хатнат найцыг гаалгал гэж. За Leo Sport-тай хай voltage rot-тай хуцаж орж ирсэн дээ. Болта сайн уу? Магашин дээр тоглолт авах. Өнөөдөр л 6 матч явагдаад нийтдээ 18 матч нийлбэр орол ранг дөнгөөр топ 12 баг цаашаа South Asia Championship-д оролцсон. Пакистан бүстэй. Пакистан Invasion-тэй. Амгалан баяр дааш наамж морой мэндэргийа. Манай хоёр модератор байхгүй юм шиг нь ажиллаа хийдгээ. За ихний тулаан явцсан Trend to Kill Leo Sport-тай байлдах юм байна. За Leo-гийнхэн Trend to Kill-ийг эндээ чанана гэж байдгүй. Сайхан хай бай гэсэн маань хай. Leo Sport дээр Trend to Kill-ийн тулаан явсан. Яа хайд таймд Jane-ийн дэд орсон машин нь өсөртөл аваад машинаас бүр суутагтаад авчиж байгаа юм биш үү дээ. Тэр Mrs. Smoky Sandwich гонхцсан Leo Sport 2 хүний алдаж байна. Liquid Sasix нар бүтэн squad-ийн эсрэг тоглох хэрэгтэй болсон. Энэ харин жоохон онцгой юм болчлаа. Хүрлээ болтгоор юм дэрги Trend to Kill одоо бол хүний даваатай шахчихнаа штэ. Liquid гихтээ Sandwich ноколцсон дахиад цааш нокаут явах боломжгүй юу? Суяг Liquid нокаут Sasix ганцаараа соолоо явуулсан Trend to Kill 3 флэш point хийх боломжтой болоод авч байна. Sandwich шууд дараад авч байна. Яа Sasix яа Sasix суяг дуусагчлаа. Ийхүү хамгийн ихний байранд буюу 16 дээр Leo Sport-ийн тамирчид тоглолтноос гарч байна. 15 тимийн 60 тоглогчийг үлдээсэн Trend to Kill 4 nation point-тай болчлаа. E-sport мөнгө төлж авахгүй шүү дээ. Зүгээр ч чадвараараа л явна даа нэг л дөө.
And courtesy to Jade with that grenade on high. Чадвартай бол чадвараа харин үнэлэлд мөнгө авч Started болдог going спорт. south for Leo Esports, and we were just praising Leo Esports, how they have developed, how they've evolved as a team, and this is what happens. This is the only reason, Shadow, that I refrain from making any sort of predictions. It's so very difficult because all these teams are so capable. Even the players of T2K, they are 37 points deficit from the top spot. And okay, let's face it, it's not so easy to cover Trend it Links-нэр up. placement center руу орж ирж байгаа баг байна. За IC Sport яг импала доошогоо 90 даваатаар рот хийж орж ирнэ гэсэн яг л миний хийснээр rotation нэгээд орж ирсэн. Гэхдээ тэдний баруун талд буюу яг дээдлэлт нь DRS Gaming Zone Center Trend Kill Vibes Sport тал руугаа баруун тал руугаа ялангуй татаад into their compound, taking down Liquid and then sus. But we have another fight that DRS гэлэртгэн унагмаар байна даа л гэж break in between the players of Skylers Gaming and 4MV, because Skylers, they're trying to move in from the western front with the players of 4MV. They do have a certain height advantage and they can spot the players of Skylers Gaming. So Skylers, they need to be a bit alert and cautious at this point. Oh yeah, I think they will have to be. IC Sport-ын дахиад rotation хийн бүр эргийн дагуудаа дахиж урд захаараа явахаар шийдсэн юм шиг өн rotation цааш үргэлжлэсээр. За гэхдээ TRZ-тэй баг рот давцах магадлал өндөртэй болоод ороод ирлээ. Эргийн урд захаар. Стандартын Deadly High Ground буюу License-ийн урд хэсэгт Silly Sport-ын тамирч орж ирсэн. Vibes Skylers Nima-д knockout-ыг өгч байна. Nima goes falling down. And that is not where they would. Наранбаатар би орой минь Мөнхбаатар эрдэнэ мөнхай. Skylers no free-ийг ийст унгаад авсан. Нэг тэвэ баг нь Монгол баг тамирчид мөн шүү дээ. NB Sport Монгол шүү дээ. They would instantly want to get in and just try to inch the gap a little bit closer, but Skylers Gaming making Vibes төрүүл ингэж бодож байна даа. Trying to apply that extra bit of pressure on for medical vibes. За эндээс Apex-с гоё нэд уушаа явж байгаа та. Яа Apex-ийн нэд Mafia Ninja дээр дахиад knockout-ыг өгсөн. Vibes Sport Skylers дээр их double knockout-ыг өгсөн. AG-г бас суулаад байгаа. As AJ still Дөхлөө AG улаадсан зөг уушаа AG рүү шахаж гарч ирж байгаа. Does not have enough time to heal himself and find some cover. In fact, administers that first aid and за хохогны хувь заа шийдэгдэнтэй MUNZU сайн залбирвал би амарсан тааш өгнө нэм даваас руу надад 40 бетан төгрөн хохог өгнө гэсэн Монгол баг тамирчид энэхүү Pro League-ийн авраг болох юм бол 40 бетан хохогтой болох гээд байгаа. Яа манайхан ямар гоё гэж. And Mafia Ninja. За AJ хашид татсан Nima зүүн талын compound дээр очиж байгаа юм байна. Double knockout-ыг AJ барих гэж оролдож байгаа. Nobody to hear them out, but AJ if he can. Гэхдээ хизээч Vibes Sport-ын 2 knockout зүгээр яж байгаад бариулчихгүй штэ. Энэ бол team тоглолт биш. За Nofirыг дуусгаж ихний 2 хэлний шматыг Vibes Sport багтаа авчирч байна. Ай NB Sec Vibes Doctor knockout-ыг өгцөн. За смоколж байгаа хүний авандаа гэсэн чинь explosion damage орж ирээд дөөхийг дуусгаад авч байна. NB Sport ихний хэлний шматыг багтаа авчирлаа. Ямаа бол байгаа. Манай ямааг нь эзэн болол хөдөөний сайхан малчин үзэж байгаа шүү дээ. Тэгээд ямаа бол 2 болсон. Ямааг бол өгнө тодорхой. Тэр бол топын уулзалтан дээр ямааг аавна. Би одоо бүр за TRZ-тэй IC Sport rotation давцсан гэсэн яг хэлсэн ёсоор ийхүү давцаад аваад ирлээ. Alex чеглэд буцаад улаагаад таадсан TRZ болон IC Sport-ын дүүл явна. Яг нэг rotation дээр 2 баг давцаж орж ирж байгаа. Эргийн урд цахаар орж ирж ирсэн 2 баг. Jegrigas удаатай нэд явсан. Tends to shoot at their direction, and the ones providing cover would get the knock instead. But TRZ exercising extreme caution over there. Тэр манай хүн байгаас мөнхөд би байгаа шүү ямааны эзэн гэдээ дараад ирж байгаа юм хөөхөн. Яш хүн хэлсэнтэй эмэлт мар харасан да гэдэг даа манай had a few зангахтаа үзэж бол байдаг шүү. Applied a little bit of pressure on IC. За хоёр багцааны захаад Зиол дахиад чеклээд буцаад татах нь бас хэцүү л дээ. Эндээс бол яг ил гарч ирээд Ворыг үүсэх удаа тэмдэг үзсэн. Дегриг л аминда Зиол инфолоод явсан. За Зиол DB-г атгсан ба Дегрид нокаут өгсөн. Өгнөө. Өглөө ах уу? Улаан улаан байж тэр Godless knockdown. Демо ганцаар уулсан TRC IC Sport-ыг дуусгалаад Айдлах нь very X-тэй Godless нэг эзрийн дүүл явчвал Demoтой
Нэг эсрэг дүүл явчихвал явах боломж байгаа штэ. Гаалс иччээ дуусгаж байгаа юм байна. Verix гэхдээ би яатсан байгаа чи байгаа штэ чи угаасаа уух юм дан гэстэйсээ үлээс гэж. За энэ арта IT спорт дээр Alex-ийг Verix чичрлээ. Demo бол гэтээ Zolder revive хийгээ зогсож байгаа. Alex-ийг чичрэх гэдэг за гэтээ Mad Cat барих гэдэг юм чичрлээ. Яана гэсэн чинь Demo хамгаалах бол Verix дуусгах гэдэг байна. Verix кит дарж байгаа. Demo гарч тийм байлгүй тийм ч та. Хоёр тамирчнаа босгож ирэх хэрэгтэй болсон. TRC 15-1 нэршнэ тоглолтыг дуусгаж байна. IT Sport. Zolder угаасаа алдаж байгаа юм байна. За Alex дээр revive хийгээд явах уу гэсэн чинь үгүй юм байна. Шууд хайх юм байна. Үнэхээр хугацаа байсангүй IT Sport гурвал нэшнтэй. Хишээд аваа байсалаа орой минь. За миний энэ лайв стрим яагаад надад ийм амар бүтэн ёо тийм хэлээ. 1080-аар гараагүй байсан шүү дээ. Би нэг аар бүрсгэрийн музей суугаад байсан биз дээ. TRZ-тэй юу тулаа нэг хийсэн. Standard IC дээр хаа удаж Malik-ийн Octane явуулчлаа. Probi IC гүзээсэн install Word-ийн IC-га алдчихлаа. System double knockout явуулсан. City Sport high ground руугаа City Sport-тай байлдаж байгаа юм байна. There is no problem in the revival, but on the other side we have high voltage and Starlord Esports and looks like action. He has already spotted on assassin. Демокт жижигхэн хол явж илаа. Сая ойрхон байсан бол Verix-тэй нэгээс нэг дүүл хийхэд Демо аваад гараад ирнэ 3 өнө босгоод гараад ирэх боломж байлаа да. Ruthless Aggressive Virus болон Talent Q Wolf is there Zord-ыг нэт маш амжтай Octane гүгцэн. Хажуудлын машины counter Navax байгаа. Zord эндээс info авч чадах юм бол Navax-тэй цаашаа дүүлтнэ. He has no idea about the position of Nova X, but where is the backup? Where are the cavalry? Where is Sky from the side of IR? And Nova X trying to take down the players from Raw official. Can he take down Contra? Surviving on a slipper of the edge. Nova X хартай Kangs дээр нак өглөө машин доор 2 shot гэд Kangs knockdown-та болно. Гэсэн чи Elnet Crew дуусаж байна. 14 дэх Elnet Crew-гийн хувьд тэгэл нэш бодтой тоглолтыг гүйцэлээ. 13 тимийн 40-оор тамирчин үлдсэн 4 цоноо шахаа явагдаж эхлэхэд дуусгаад ердөө 20 секундын хугацаа үлдсэн байна. Пернлазер төмөртөлөх IT байхаа 1080 дээр тавьад сайн хаагдаад хийсэн нэг харин би бүр өөрөө 1080 дээр тавиагүй явж ирсэн шүү дээ. I kind of liked how he just got that monster truck right on his face and Ruthless Aggressive Virus-ын дөрөвлөж монттой тоглолтыг сайн эхлүүлж байна. While his teammates kind of took the opportunity and finally just put press. They're showing some other intent. You know, they spotted out Yetauta, who was out of cover and managed to easily pick him off. Now, this is where, you know, Raw really need to just cut down on their losses and move ahead because committing for Yetauta, that's going to be really expensive. DRS have constantly kept an open eye at their players. DRS-ийн баруун талд Mavtex бүтэн squad за DRS-тэй Mavtex-ын дүүлийг харах юм шүү дээ. Угаасаа хархан тодорхой болсон байна. DRS бол яг зоны цахаар уушаа дараагийн зоны Blue Zone шахаад ирэхэд DRS эндээс заавал Raw хийж хөдлөх хэрэгтэй болно. За зүүн талдаа Ruthless Aggressive Virus-тэй таарж байгаа. IT Sport-ийн содо тоглож Demo. Tituku Sandwich did a Slayer the knockout гэж байна. DRS Delta элэн Raw official Yetauta дээр knockout гэсэн Yetauta гүйцэж DRS-ийн 2 дахь elimination point-ны их орж байгаа юм. Delta дээр knockout явна штэ. Map-ийн Logi Spray гоё орж ирсэн. Нэг shot нэмсэн бол Delta knockdown болох байсан. He has taken hefty HP out of Delta. Гацаагүй би зүгээр нөгөө эндээс Yes, they do have those buggies for the little bit of the hard видео cover. чанар дээр They don't have the perfect position. 1440 болгосон. Түүнээс гацаагүй шүү Is нахаа. already closing in the distance, trying to go in a range where he can lob those perfect grenades to find some sort of connection and knock onto Maplex Esports. But now Vibes Esports-ийн урд high voltage ороод ирлээ. За high voltage-тэй Vibes Esports-ийн дүүлэг хэдүүлээ харна. Assassin дээр Vibes Knockdown-ыг амжилттай өгсөн. За Probin, Malik дээдлээс нь яа гоё угсан да Apex. Vibes Esports-ийн high voltage-тэй double knockout-ыг өгсөн. За машины counter Jiggle Probin this certainly isn't as for medical Malik-ийг үзсэн Assassin дууссан тодорхой. Probin Jiggle хоёртой Vibes Esports болно. Гэхдээ Apex-ийн яг энэ ground дээр ганцаараа явах юм. Бусд нь араас нь Raw ирж байгаа юм байна rotation хийж. Jiggle Assassin дээр revive явлаа. Quickly ASAP. But will that happen? Yes, indeed. Jiggle knockout refuse амжилттай өгсөн.
Probably need дахиад ноксон. Одоо тэндээ assassin босоод ирсэн байгаа. Apex сая цаанаас нь assassin-ыг үзэж нэ. High voltage GG боллоо. Тоглолтноос гарахын тодорхой assassin smoke дээрээс Apex Atlas Spring-д гарч ирээд за энэ харж гинөө. Info-г авах гэж байгаа шүү дээ. Assassin-ыг дуусгаж байна. За ийхүү High voltage negation point-тай 13 дээр тоглолтыг төгсгөж байна. 12 тимийн 37 тоглож Vibes Sport-ийн тамирчтай үед ийхүү багта 6 elimination point-ыг авчирсан. Басканар хай, дава хай. За эцэг энэ сода тамирчин Zema Ruthless Aggressive version тамирчин Kangsa дуусгаж ийхүү IC Sport 3 eliminationтэй 12 дээр тоглолтыг дуусгалаа. Trend to kill Vig NB Feast by унагсан Sector Roulette Clav дээр knockout Clav-ыг NB Sport гүйцэж байна. Raw official Clav-ыг алдсан. With each other where the numbers of raw officials are not supporting their case, but like you said, Stalwart Esports tops is so very Stalwart DDICE-ийн яг энэ позишнийг л эзэлж орж ирэх юм байна. Угаасаа зооны гадна л Stalwart хүссэн өсөөгөө DDICE-ийн позишнийг эзэлнэ. Slayer дээр Molotov орсон шатаад явчихад Slayer knockdown-та болсон. Slayer-ыг гүйцсэн. Занга DDICE-ийн хоёулаа үлдэж байгаа. Одоо хүний хэлэдэд тоглолтыг Stalwart-ийн шахсан тоглолт хийгээд энэ позишнийг эзлээд авчих боломж Stalwart бүрэн дүүрэн байна. За ихний map гэсэн байна. Тэгэлгүй авах ихний map явагдаж байна. Нүүрсэд action 2 багтаа шахаад ороод ирсэн. Untough нэдэг атгсан. Түр love. За Untough дээр шахаж орж ирсэн нүүрсэд action 2. За 2-ын дуэл. Untough-ыг knockdown нүүрсэд. За цаатал DDICE-ийн тоглогч байгаа гэсэн чинь DDICE гүйцэжлээ. За ингээд DDICE-ийн хувьд тэгэлнэ шумпойнттайгаар 11 дээр тоглолтыг дуусгаж байна. 10 тимийн 30 тоглож үзсэн. Season Double Trend тэгж Jane унагсан. NB Sport Ruthless Aggressive versus Zard-ыг гүйцэжлээ. DRS Gaming яг low ground дээр уртл нь NB Sport-ын хэцүүхэн тулааныг DRS хийх болно. T2K Rig Vibes Easter knockout-ыг өгсөн. Sandy Stalwart-ийн action-ыг унгаж байна. За Trend тэгэл 2-7 байдаг. Stalwart Vibes хоёртой нэг knock-ыг өгсөн. Rig top-ыг унгаж байна. Монда цаашлаараа накрлаа да Монда Kangsa Монда гонсон Serbian Sport Elimination-тэй 10 дээр араас нь 9-р байран дээр Ruthless Aggressive versus 5 Elimination Rules of Jupiter knockout-ыг NB Feast by маш гоё өгсөн. Гэхдээ NB Feast by одоо ганцаарднаа Монда нокрсон байгаа. Хоёр тоглогч нь уг нь байна да. Feast by-ны Delta дээр knockout гэтээр NB-ийн чинь ихний map явж шүү. Seal Rock Stalwart Top-ыг гүйцээсэн. NB-ийн хоёр тоглогч ахиад жоохон наашаа шахчих болохгүй л байсан юм багтаа тэгсэн бол сая DRS дээр double knock өгсөн. Дуусчих боломж бас байсан. DRS Gaming за хүмүүсээ хайсан чигээр цаашаа явна өөр яад юм бэ? Delta-г дуусгаад авсан. Feast Boy Ganti дуусган Rules of өөрөө болон зондоо шахуулж байгаа. Ganti дуусгаад авсан. DRS Rules of сугарсан Monda Maftex яа атлаас суулж байгаа маань Killer White-ийн ганцаараа соолоо олж байгаа NB Sport Root DRS манай хоёр чинь дундаа яж байгаа DRS-ийг жинкнээс дугуй цагаан болгож байгаа юм шүү дээ. But what can he possibly do when he's pinched in from both the sides as Oh my god. Яа дуусгалж байна. DRS Gaming 20 elimination дээр 8 дээр тоглолтыг дуусгасан 7 тим 23. Maftex NB Sport-ийн тоглолт гоё явчлаа. Perfect synergetic attack on the applause of DRS. That was bound to happen. DRS was such close proximity to the players of Maptex Esports since a very long time, where NB Esports was also in the picture, and now NB. Их золбоо хурц үлэг ёо пицта яаж ирдэг гинөө устцсан шааж энэ гинэ зүгээр remove хийхээр зүгээр бандаач ёо хаанхан трол орж идэв юм бэ. Сэтгэхүйн дороотолтой нэг юм хүмүүс нэрээ. Скалас нима Vibes Apex knockdown-ыг өгсөн. If a knock comes onto AJ, I don't think Nima will be able to save him because 4MB they have the numbers advantage. But finally Nima Stalwart action seat rock the knockout. Trying to send Stalwart нүүрсэдийг зөрүүлээд онгож байна. За Stalwart knockdown-тай болсон Vibes Esports Refuse Eastern дүүлүүлж байгаа бага 6 elimination point-тэй явж байна. But right now they have their own worries because their Z has been taken down. They have to go for the revivals as well. So for now Stalwart are Имба бацохорой мэн дүрхий төмөн сайхан баяр хорой мэн. Yeah, I think За Stalwart-ийн хувьд бол яг ч нүүрсэд нар тоглолтноос үлдчихлээ 3 elimination point-тэй явж байгаа. Зооны захаас мөн л уршаар audition хийж орох хэвээр. Seal Sport-ийн тамирчид Trend to kill яг энэ compound руу шахчихж зоонд орно. Trend to kill-ийн болоо зооны цэнтрт байгаа ганцхан одоо cover camp болох энэхүү position дээр орж ирсэн.
strikes them over, and then they're there to salvage whatever remains. But T2K, they're in prime position to get this chicken dinner. All they've got to do is defend with За action plan space trying to go send шиш явж байгаа. Гэхдээ action амжаад чулууны counter орж ирсэн гэж харж байна. City Sport Souls the Jane Sports Sanchig дахиад рот дээрсэн суулцсан. Түрүүнээс хойш зүтгэхэд лээсэн City Sport 2 тамирч 80 хоо рот дээрээс алдлаа. Trend to kill алдаж байна. And бакасад T2K Victor knockout гэсэн. Эй, Maftex Trend to kill руу шахчихж байгаа юм байна шүү дээ. Монголчууд ч гоё байгаа юм шүү. Maftex NB second гэж нартлаас нь City Sport-ийн үед 2 elimination долоо дээр тоглолтыг дуусгалтаа 6 тимийн 17 үлдсэн. За энэ 6 тим дотор манайхан харж байна уу? NB Math Vibes Startup гэсэн дөрвөн баг. Trend to kill Skylight гэсэн хоёр Непал улсын төлөөлөл болсон баг. Slight advantage, I must say, over T2K considering the altitude that they have. And the nearest posing threat will of course The Maftex Theater revive хийж нэ мэ байх бол асуудалгүй counter байгаа штэ зор гороод ирсэн. Vibes Sport Skylight-тай баруун бүсээс Start Wart-ийн тоглогчид бол чулууны counter ямар ч байсан тойргийн зах руу амжаад аваад ирсэн. T2K гэдэг самрыг л зажилчвал болох гээд байна. Vibes Skylight Age дээр нээдний knockdown-ыг явуулсан. AJ дуусгаж байна. NB Feast by Maftex Void дээр knockout. NB Sport бол яг map-ийн артлаас зоргоо орж иж байгаа л та яа харахгүй. Skylight нэмээд анхаарлаа хандуулах хэрэгтэй. Соода үлдсэн тоглогч. And the moment the circle takes a sudden shift, Stalwart they have to come out in the open. Trend to kill унах хэрэгтэй юм даа л гэж. NB-кээс за Map-кээс NB Sport-ийн тоглогч Feast by дээр knockout өгсөн. NB бол задгаа дээр байгаа. Гэтэ яг энэ хэсэг нь бол жижигхэн өндөрлөг. Action дээр Vibes East-ийн spray аваад action-ыг knockout дуусчлаа. Stalwart-аас нүүрсэд ганцаараа соолоо болж байна. East-ийн domination буюу 3 дахь elimination point нь орсон. They are locking horns with each other. Trades were coming in, and Z is left all by himself. Where 4MV they still have the numbers advantage. Yeah, I mean at this point, even if it kind of goes, манай хоёр мэдрээд нэрээ байхгүй ажиллаа гэдэг. Trying to successfully make it inside the circle because look at it, it's so open. За Maftex хажуудаа байгаа Trend to kill-ийг чанж чадвал. За одоо эсрэгээрээ маш гоё шүү. Энэ бол гоё. Одоо Maftex-ийн эсрэгээрээ ах талаас нь Trend to kill-ийн зоонд орох хэрэгтэй болж ирж байна. Энд жинхэнэ гоё юм болно. As I think the battle is going to get just Mongolan chick өндөртөж байна. Mongolan chick-энтэй сайхан. NB might decide to third party. But for now Trend to kill-ийн Maftex-ийн артлаас яг энэ camp руу шахаж орж ирнэ. Өөр сонголт угаасаа байх. Vibes Sport Skylight Nima тал руугаа тэгээд явсан. That's a big question, right? Nima is also. За NB бол хагдах үнцэг ил байгаа. Vibes Sport тал руугаа spray өгч тоглолтыг хийх тодорхой. Яг энэ сэтэр харин хөөх юм авгартай. Trend to kill-ийн зооныхоо центрлээс нэг тоглогч суглаад авч чадсангүй штэ Map KSN Bacasa дээр knockout гэсэн Trend to kill-ийн чичирсээр байгаа зооны центрт ороод ирсэн. Stalwart нүрсэд ортоо. Skylight-ийн нэг elimination 6 дээр тоглолтыг дуусгаж Trend to kill-ийг Stalwart нүрсэд ганцаараа 3 нээсрийг бас хэцүүлтэй. Хамжих хүмүүс даанч байхгүй. Trend to kill. Сая л rotation дээрээс нь уг нь гоё араас нь сугалцсан бол Map-ийн болох байлаа. Нүрсийн нэг join дээр орсон. Үүе нүрсийн нэг суёг join дээр double knockout явцсан. Би нүрсэдийг дутуу үнэлж байлаа. Яй. Trend to kill 8 elimination дээр 5 дээр тоглолтыг дуусгасан. За Vibes East Stalwart нүрсэдийг дуусгаж байна. Stalwart-ийн 7 elimination дээр 4 дээр тоглолтыг дуусгасан. Бид бүхэн монголчуудын чигнийг ямар ч байсан харлаа шүү. Vibes аргагүй. Зоны гатнаас Maftex NBU 4-4 дуэл. Vibes Sport 9 elimination point хийцээ явж байгаа 3 тэр тоглолтыг дуусгасан байдгийн. Band knockout ирсэн volley Ля 2 зэрэг болооц NB-ийн хооронд нь шахаад counter Monda чулууны counter ороод ирж байгаа. Zone center Maftex тал руугаа болоо та гэж харж штэ. За харцгаая. 3 players on the rooftop on the other side the majority of the real estate is уучлаарай монголчуудаа би нүрсэдийг дутуу үнэлээ сая бол нэр ингэсэн. Гэхдээ Maf талаас бас gender knockout явсан. Multiple grenades are coming in. I don't know how to survive those barrage of grenades. За ингээд Maftex NB гэсэн хоёр монгол багийнхан аль нь чамаагүй. За triple knockout-тай болцсон. NB Sport Feast by ганцаараа соололцсон. Хүний илүүтэйгээр Maftex-ийн чиг юм уу да. Feast by Draft-ны артлаас наашаа гарч ирэх юм бол энэ тавалт дуусаа. Яа Maftex-ийн чиг гэжлээ. За баяр үргээ ямар тааж би бүхэн Maftex-ийн чиг монголчуудын чигний ихний Maf Miramar дээр харч чадлаа. Гайхалтай байна.
Сталаар таашлаа нэр төртөө хийлээ л гэж чинь сэтгэл үнэхээр амарлаа ажлаа хийлээ гинэ. Шир даалгаа явчихна. But such a huge game for NB esports as well. Монголын нүдэд chicken байсан Бацар Ариун болоо тэгэлгүй авах Сталаарт гал гэж шүү тэгэлгүй авах те. Яа гоё хэлж шүү. Сүүлийн 6 матч. Эхний тоглолтын дээр Мирамар дээр Map Tax-ын тамирчид маань ийхүү гайхалтай chicken-ыг бит хийдээд. Идэж үзүүллээ. За харин энэхүү chicken сүүлийн 5 матч дараалал буулган сүултээ байх болтугай. But they kind of messed things up, didn't they? Оо ямар гоё нээд вэ гэж нугасаа юм. Сайн нүрсэг нээд болол нүгээр солиотой солиотой. Overall rank-ын 5 руу орж ирсэн Map Tax хартаа багаар 1523 damage-тэй 9 elimination point-ыг хийсэн. Энэхүү Map дээрээс 19 total point-ыг цуглуулад гараад ирж байна Map Tax. Overall rank-ын 5 руу монголчууд нэрээ. Oh yes, they are in the top 5 now and that was their target and they will Дүгэр Батөмөр орой минь дээ. Сталартын соолог харвууг нь харлаа. Энд би галаа гэж би юмсрын гоё шүү дээ дүүгнэ цогтой. Ёстой гайхалтай гэж Ганбаатар ган зэрэг. Сталарт одоо болсон. Окей гинэ. Булган сүлтэй байгаа л гэж шин. Overall rank юу болж байна? Одоо хэвлээ энэ map-ийн нийлбэр дөнгөөр overall rank-ыг дахиж харна. Нүрсэд nice гэсэн байна. Жагэж явах гоё гэж. Cast гоё болохоор манайхан бүр өөдрөг гоё энэ гинэ жагаа сайхан тулгаа. Бадрах сайхан hello. Сэтэм 2 урагшаа 12 орохын төлөө go гэнэ баска Сталарт галаа гэсэн байна. Галцгаа гинэ Гарамбаатрын төвшин төр харин тийм. Мунзу юу болчихоо нэ яасан бэ? Эхний 5-д монголчууд агээ гэж төлгүүдийг нүдээд өгөө гэнэ юм ба бацаг. За манайхан Мунзу PUBG Caster хуудсан дээр пэйж хуудсан дээр follow дараагүй юм бол шударгаар follow дараад явчаарай. YouTube хуудсан дээр Caster Мунзу гэсэн channel дээр энэ хуулиарсан давхар явж байгаа учраас саний галгасан тоглолтыг ухрааж болон нөхөж үзэх боломжтой. Subscribe дараад хонхоо идэвчлээд live stream хүлээн авч үзээрэй. Ер нь манайх YouTube хуудаснаас телестэйгээ шууд холгоо YouTube-ыг том дэлгэцэн дээр энэ хүү тэмцээнийг үздэг хэсэг бүлэг хүмүүс байдаг маш гоё кайфтай байд юм бэ. Ер нь бол кайфтай байдаг. Би ч бас тэгж үзэх дуртай. За тэгээд donation илгээж урамшуулсан дамжиж урам зориг хайрлаж болно шүү. Пүү нүрсээ бүр гал гинэ төвшөөг тулаа цэрэн татах би ирлээ гинэ сайн нөө оромдэрги улаанка ука Сталарт гэсэн байна гаан тулаа самб ураад өглөө л чинь минсу айци итгэж байгаа шүү миний шүтэн шүү гэсэн байна ханга 2 seal on free on fire гэсэн байна дуун тасалтай байна миний юу миний дуу тасалж байгаа мөгүй үстэй гоё Map Tax Монгол залуус төмөрдөж байна гинэ бимцэрэн Боргол Мунзу PUBG Caster гал гинэ баярлалаа бра хідэн шэр хий Мунзу гинэ Манай шэр угаасаа 628 шэртэй болсон байна аль хэзээний. Яна би фоло дараагүй штэ яах юм өнзөнэ гинэ тэгвэл одоо чамайг бантанда. Мөнх очроо оройн дээр сайхан өнгөрүүлж нэ амралтын өдөр айттай сайхан өнгөрүүлж байгаа тэтгэлтэй шуугнаа зүгээр байна гинэ. За кам өгөө гинэ кам болох юм байна. Хин чикен дүү. Намайг кам өгөхгүй бол монголчууд угаасаа авралах юм. Би 40 бит аврахтай болохын тулд кам өгөхгүй байгаа яг ярих юм бол. Пүрцрингийн Тэмүүжин хин чикенсэн бэ гинэ. Map Tax-ын тамирчид маань чик хийдсэн байна. Харж байна энэ хөөрхөн залуучуудыг харж байгаас энэ хамгийн игдүүдийн тэр хараа нэг чихний дилт нэг хөрхөн харуултай байна да. As they also managed to get 14 along with NB esports. So now би модератор чинь болохоо бүгдийг бандаад мань болаан доо гинэ. Нэмдэж орой мэндэ янзтай юм монголчууд гинэ Мөнхбаатар эрдэнэ мөх. Сталарт chicken гэсэн мэт төвшөг. За тэгээд мэдээж Map Tax-ийн ихний Map Tax-ийн энэхүү chicken булган сүлтэй байх болтугай монголчууд ээлж дараалан chicken-ийг идэж бид бүгдийг огшоох болтугай. Юу ч гэсэн камера өгөөч гинэ. Мунзын өнөөдөр камера өгнө гэсэн мэт гинэ нүрээ удаж амжаагүй яг юм дээ. Би арай 5 цаг 30 минут хүртэл рүүмнээс хүүхдэдэд амралтын өдөр гээд. За ингээд rank харъя хэдэл NB Sport 175 поинтоор ороод rank-ийн 1-ийг хадгалж байна. 2-т Vibes Sport 3-т Star Ward 4-т DRS Game-ийн 5-т Map Tax орж ирж байгаа. 6 дээр Skylight 7 дээр Trent Kill харин 8 дахь байранд IC Sport-ын тамирчид. They did have very good elimination point, 160 points, only 2 points deficit from 4 MB. Yeah, and this is exactly what I was talking about. Look at that. Ихтэй 3 байран дээр Монгол баг тамирчид явж байна. За DRS-ийг үл тооцох юм бол ихний 4 дээр монголчууд 9 дээр Elnet Crew 10 дээр High Voltage 11 дээр Lia Sport 12 дээр Sydney Sport явж байгаа. 13 дээр TRZ 14 дээр DDS guys 15 дээр Silly Sport. За хамгийн сүүлийг бол Raw official мушгиж байна.
Баяр үргээ дээрээс унжаа доошоо гинэ хиндээч баяр үргээ дагамдээ огно. Бодоггүй царай харьяа гинэ. Гангаа тэрэн төвшин дээр за одоо стадад галцгаа гинэ. Уул нь финалийн өдрүүдэд камера өгнө гэсэн бидтэй гинэ. Стадад нэг чикен гэдэг хизээ дуусах ба гинэ. Өнөөдөр 6 одоо ингээд 5 матч явагдаад энэхүү PMPL-ийн аваргын шат дуусна. Тэгээд эндээс Аура ранкаар ихний 12-т орсон баг тамирчид маань Пакистан бүсийн баг тамирчидтай Сөүт дэшээ Championship аваргалгаа үүсгэх юм байгаа. Нэмдэ ширэ хийсэн гэж даатар жором дүргийн сил 12 л орчихосоо гэж чинь Love Tube орой мэндэ хоцроод аваад ирлээ гэнэ. Орой мэндэргийн Love Tube ажил амьдрал сайн уу? Амралтын өдөр айдахтаа сайхан өнгөрүүлж байна уу? Эндээс үзээд YouTube бүр 0.3 цууцууг нэ гэх тэгээч юм уу хэрдэн. Бодтой хамаагүй мөнзөнөө гэнэ. Donation. Топос Монгол залуус хүчийг үзүүлж байна. Яа, Топос Монгол залуус хүчийг үзүүлж байна. 7777 төгрөгийн донешн орж ирсэн. Баярлаа. Донешн илгээж надад урам зориг өргөжлөх ирч хүчийг хайрлаж байдаг хүмүүстээ маш их талархдаг шүү. Хомходлаа цуучлаарай. Монголыг төрүүлэхийн тодорхой харин бүгд 12-таа багтчихвол гэж наач харин зөв шүү те. За, манай багууд бол дээш явчихл юм байна гинэ пүнэ. Бодоггүй гэдчихэд байхад нь яах нүдэ та нарын зовлон мэдж байгаа гэхгүй яахаа гинэ. Дээрээс онцол байл Монгол багууд төрүүлэх магадлал 90% шүү гэж чинь. Ситэмго, Силго гэсэн маань боргил. Баямх хором дүрхий. Ро офишиалыг би бавчих юм байна да хийхийг нэ. Тийм үү. Гоё шүү guys гэсэн маань батал дурангаа. Let's root for them. Төлгүүдийн үнжгийн онжиг ураадаг гинэ юм ба бацаг Батмөх баг орой өдргийн Арико топ болчихоо гэсэн байна. Тийм байна. Хэдэн өдөр үзээ топ болчихоо. Баямх гой халаатай ихч шүү гэсэн байна. Баярлалаа. Шеэрлэрээ гэж. Батим хай орой өдөр бро. Нэмдэр жайци го гэсэн байна. Зевсийн хүүхдүүд нэмэргүй болж тэтгэвртэй гардаа гэсэн. За манайхан одоо энэ дээр хэдүүлээ. Хин нэг нэмүүлж хейт хийж ямар нэгэн комент хийж би бинтгээ хоорондоо таалцахгүй шүү. Зүгээр л энд 7 Монгол баг айдлаад тултан дэмсээр гал өнөөдрийн 6 матч дуусгана. Окей. Түмэн дэмэрлэлийн барайцыг comeback гэсэн байна. Эхний таад монголчууд орноо урагшаа залуусаа л гэж шүү. Тагварт нойрон өдрөөр сайхан өнгөрүүлж байна уу? Санжис Рахын амрыг гэрч хамрыг Севья мен дамаар боролдог нэ. На санжаа ах ч байгаа мó. Нөгөө модераторын л байгаад гэж шүү. Би бандуулсан л болохоос гинэ. Кенса хаа нэг дөө Батмөх баг орой өдргийн одоо бол яг юм дэлгэцнээс 1 секунд ч би холтмооргүй байна. За зүгээр заримдаа нэг аягандаа ус мус хийж босоод найлмал ороод ингэдэгс одоо бол 1 секунд ч холдох хэрэг байхгүй энэ бол одоо шийдвэрлэх тулаа явагдаж байгаа. Үнэн хэрүүл хийж талцахгүй шүү манайхан угаасаа хэрүүл хийж хараад хэрүүл хийж талцдаг хүмүүс ч намайг үздэг л дээ ясам дээрээ. Минсо миний айци яацын гинэ. Үндэ гоё тоглолт байлаа. Тэ үнэхээр гоё гинэ. Мэ бэн би галаа л гэж юм бямсран. Цингүн жоо алтууяг айци го гэсэн босод каст дээр комент дээр талцаж хэрэлдээд алж илээ нэ. Хаа очиж миний лайв стримийг нэг тийм зөв үзэл бодолтой зөв хүмүүжлэлтэй одоо юу гэдэг эрэг тийм хүмүүс үздэг байхаа ёстой хүмүүс үздэг байх гэж би итгэдэг штэ. Баян үздэг байсан юм а комент бичдэггүй болохоос хийхийг гинэ. Тийм үү Арука? Айци уусаа ингэж зүгээр дундуур явж байгаа чухал мөчийг галыг хасаадаг штэ л чинь. Vibes галааг нь өсөх хоёр уугна хай өтнүүдийг чанаад Непалчуудад нь өг гинэ. Гамбатхан бай. Зангад хоёр дахь матчийн онгоцны сэтгэлд бэлэн болсон баг тамирч румд орсон байна. Би өнөөдөр хамт ажилладаг хэдэн Непалыг баахан загнаад өнөөдөр манай хідээс хол байна. Би сайн ажил айлгсан гинэ. Удаан хугацааны дараа ирлээд яхахаг нь сайн толго хаа орой өдргийн. Зангад хэдэлээ одоо хоёр дахь мапыг хүлээ авч үзэх гэж байна. Сэтгэл үнэхээр тогтолж байна шүү. Ер нь өнөөдрийн 6 матч дуусна нэг юм зүрхний цохилт нэг юм темп хурдтай байх ах. Тэмцээнд дуусаад үзэх юмгүй яа гэнэ намайг үзэхээс гэдэг. Get back into the equation because if they do not then энэ топ хатлаастай хахаа гэнэ харин тийм биш үү. Би хэлдэг шүү. Диараас эцэг хариулсэнс юу ч хэлээд ямар ч байсан өнөөдөр Непалд модог хөхмө хутганы ирүүдэр нь таарчсан байгаа шүү гэнэ. A lot of teams won't have any problems taking their drops. Just hoping somebody
does something out of ordinary Энэ би сайн and баг гарч иж байгаа юм proves байна us даа л wrong. гэж шин. Maybe a different MGL top team class we get champion to за see. монголчууд угаасаа Is that Pro gonna League-ийн happen? авраг болчих юм бол We are тийч юм gonna бэ get таах надад. chances in the Ер нь next би тэр couple хотлыг of одоо seconds хинтэйгэж хувааж because идэх Dead Eyes, High ганцаараа баг Voltage and туршдаг яах юм System, бол та нар they эдэлцэх юм хамт. are going back to their old regime again. We could see that action breaking out, but За seems ингээд like кампионгоос хатын System чиглэлдээ want to sit план this вод one явж out, байна. just stay back a little bit, maybe go towards Camp Alpha. But a different fight's happening over there. Look at High Voltage. They want to take the fight right at these faces. I feel there's a little bit of a rivalry that has brewed up. I think a little bit Тэмцээн of a дуусаад ер нь revenge өдрийн цагаар story that's дүүнэртээ рүүм going нээж on өгж байгаа because шүү this is дээ. Би ер something нь that завтай рүүм Dead Eyes нээдэг юм. guys did not anticipate, and their worst fears have come true. This might cost them the qualification. Dead Eye guys, they have to win this fight. At the same time, High Voltage for them also. This is so very pivotal. The rivalry is still brewing up. And look at the position of Dead Eyes guys болон High Voltage нь тэгвэл cheeky player who having an off angle, which the players of High Voltage are not. Dead Eyes-ийн хувьд 3-1 гэсэн позишнтэй явж байгаа. Attention is towards on top sir, Precious sir and Slayer sir who are trying to regroup. Монгол team and on top chicken sir, dinner he's not giving any kind of a sound cue. He's not moving a single muscle. But I'm hoping True Love sir to bring some kind of an opening. But High Voltage, well, they're looking pretty much equipped. The backs are pretty much full. And Jiggle crawling his way, being one with the nature, moving. Гэхдээ баг манай хог хамалсан дайз хорхоо бэлдээд байжсэн дээр ч юм уу амар ихтэй байна уу. And a QBZ. So I don't like this. 5-5 матч дутаа багт би арай л ихтэй ярьсан уу. They should have gone after True Love. I'm pretty sure they must have seen one of that За хайваад Жигэл кампийн гадна талаар снэктэд явсан Assassin дээр True Love inspireсан Assassin-ыг гүйцээсэн. За Dead Eyes guys-ын 3-1 position үр ашиг өгчлээ шүү. Жигэл гадна талаар снэктэд явж байгаа. Fabin Malik хоёр дунд нь But what can they do? Now suddenly өдөр рүүм нээж аваад баярлж байгаа шүү анаа гэнэ зүгээр дээ. Assassin, one of the most reliable players of their team, and giving Dead Eyes guys that little room to maneuver, that little room to rotate around. And well, Hatin sort of been their go-to place, and they know the nooks and crannies. They know the places that they can capitalize on. And High Voltage suddenly have had to take a back step from over here. Dead Eyes-ийн first л нэш багт авчирсан. Their home ground is never a good idea, and I think High Voltage they have realized it. Jiggle, like I said, is out there in the open with no helmet. One bullet is enough to take down Jiggle in this situation. Yes, he does have a level 2 vest, but that is not going to help him because no smokes, no throwables, nothing. Just a Тэгтэл гянгаар үзэн штэ. Хичнээн нэг татаж алдсан ч гэсэн бүгд л nice cancel-тай харж байна уу. Right now, well, Jiggle, he can't save his Манайхан teammates, ярьдаг he ш can't- гомаа ам he хийхгүй can't шүү help his гэдэг шиг teammates. л юм And ийгээд. Data guys, I don't think they're going to make the mistake of coming out in the open on the other side of the fence from where Jiggle can get a line of sight onto Data guys. So pretty much High Voltage, it looks like this fight is not going to go in their favor. But anything can happen. Anything can happen. Jiggle Dead is Eyes still guys crawling his хүний way илүүтэй towards True Love, болцсон. sir. I High hope Voltage Data Dead guys, Eyes they don't come guys-ийн out with the win тоглогчид because баг this game тамирчид is ер so нь зүгээр pivotal туршлагын for үед хоёлын both энэ хоёр these баг teams. ямар ч Okay, so ялгаагүй. one thing for sure that I can, contemplate from here is the fact that High Нөгөө нэг Voltage, олон аймс they илээсэн. qualified for the ESL Championship. What do they have to lose? No matter what they try, how much they try, I'm pretty sure they're not gonna get on to the top spot. Алтка манай Монгол And at this багуудын point, кил өндөр I байна guess they гал don't галаа care гэж about the чинь prize жоохон money бүрзгэрүү үгүй either. юу So нэ амгалан what they баяртай can орсон юм. do is Бүрзгэр гараагүй just шүү бро. not Тэгэхээр let Dead Eyes guys get away чи from өөрийнхөө here. live At stream дээр least they would settings want дээр to, нь дараад cause them a few more losses. чанарын дээшлүүлж болно Because шүү. look at the circle, right? The circle's nowhere close to where they are. at Одоо this YouTube point. бол 1440-оор And, явж they'll байгаа. have to Би make a way inside the circle. And 1440-оор for Dead Eyes хамжиж guys, байгаа. they're not at the best of positions. Сэтэн right? сет They хоёр need to одоо have those good шийдсэн games, тоглолтыг but look хэрэгтэй at, дээ. Sitim, Нарахгүй Zero. наги. Is he aware of Stalwart's Сэтэн coming in, жирийн or дээд is he яа all the way стадарт down айсаа where гажсан Dobo- double knockdown We saw хийчлээ. IC Гэхдээ coming жирийн in noise close cancel-тай and, байгаа. Zero did not even have to Стадартыг move a өшөө muscle уршлаа there. шахаж очих юм бол And жираагаас suddenly, спэй just явна. like that, IC дээр IC нүүрсэд has revive been хийхээр taken тулаад аваад out ирлээ. of the equation. Now Sitim. This is something that they haven't done previously. Жира They action-аар usually knockdown tend to хараа. take Энийг л the fight хүлээжсэн against High Жира сая. Voltage, and Stalwart worked really Нед hard явцсан. over there. Нүүрсэд And IC Zero ирлээ. getting a little pressurized from Гэхдээ up Nedнес top, and босоод now they're ирсэн gonna go in Жира for руу the push даагуур. and just apply or Нүүрсэд try to шахан. take down Zero in this process. Stalwart trying to move in tandem with each other, but IC Жираг finally унгацсан. succeeding as Dobu's Action position зүйлээр also ноколцсон gets байгаа. Хоёр баг compromised, адилхан. providing that Нэг quintessential нэг cover нокауттай. fire from up top as Sitim. Now this is the moment where they have to reconsider their approach towards this fight. You can clearly see Desert and QB, they've already broken down for a flank as Stalwart
they are adamant on getting their Double players Junior back dapat alive, ng as konti two утсан of them Apex have UV already Vibes got Sport-ийн themselves хараас нь ороод for ирлээ. Miracle Vibes out of nowhere. Яа They City just Sport come 2 багийн in донд and Sandwich Battle-д steal орж their байгаа юм байна. kills Vibes-ийн away. нэг And elimination point Stalwart, хийдсэн. at the same time, City I'm pretty Sport sure they're pissed, but they do not have any time to lament or be angry about. They need to get their hell Дидас out of Pressure there, хай because болож if they Malik get тэ caught нокаут there, хийсэн Malik there is гүйцэж no байна. За ингээд means хай of болож escape. 2-1 From one бүрэлдэхүүнтэй side, they үлдэж can байгаа get тоглолтод sandwiched by the City players of Sport-аас Sit-in. Desert From болон the Cube other, нөрүүлсэн. it is going to be for Miracle Vibes, who absolutely mow them down. I just feel sad for the players of Sitamese Sports. I can feel their pain. They chase the drop just to escape from Стадав the дэтлэ хай гранд руу clutches of Sit-in high тал руу ороод voltage. ирлээ. Now NB what Fist is Boys this? Галас They нэмээд take that нокаутыг for өгчөн TDP. жигл рүү And Sit-in Дидас Slayer Untough-наа unnecessarily шахаад got явсан. into the clutches of Stalwart Esports when За they Probin lost both зүүнтлийн their болонд players. Probin-тэй I баг feel Slayer sad for тулж them, байгаа but да. high voltage, well, Probin Fist also Boys has Галас support нэмээд not to гүйцээсэн. any kind of sacrifice. Slayer нокаут явсан. Гэхдээ араас нь Didas on top гарч ирээд Probin-ыг унгаж байна. За Didas Gasi-д triple elimination-тэй болсон. High voltage жигл Кемпний гадна талд хөвчжсэн боловч за тэгээд ганцаараа үлдчихлээ. Starlight Top Sit-in Desert-ыг дуусгаж Sit-in Sport Soda тамирчинтай үлдлээ. Starlight 2 elimination point хийгээд In the авсан. qualification position in the overall leaderboard, they're sitting somewhere on the 13th spot. They need Гэтэ those сонирхолтой points л байна л да. and Сахаг they have Мафтер the ихний numbers. зооны What шахаа can явагдаж Jibble do байхад in this situation? He can't do Гурван монгол anything. баг He can хоорондоо make a таарч jump чаддаг. into the water and swim inside the circle, somehow try and escape. But he has got no first aid. За жиглээд бол татсаар байгаа тэгээд одоо pleasant point бодол та. Trent to kill Jane Scarlett AJ дээр knockout явуулсан. All he has been doing is just droning around the grass. I think what he's gonna do next is just try to bite one of the players of Dead Eyes. Just get a little greedy because Dead Eyes, they have that constant fear looming around them. Where could he be hiding? Жигэл бүр And Мөлхсөөр явна. Заскалац Mafia Ninja тарай Trent to kill гэх. Зоны центр уршаагаад татсан Сахмед центртэй. Зоны центр дээр Ruthless Aggressive Forest болон Lias Sport Yaris Gaming ороод ирсэн Maftex K орчмоос орж ирж байгаа юм байна. They will also get down eventually, but хамгийн одоос Hatginаас Didai Skies-ийн гарч ирнэ. За T2K Skylight дахиад нэг татварчин дуусгаад авч байгаа. Шинэ манд хэддэх map гэсэн манд тоглолтын 2 дахь map явж байна. Even the players of Leo. But at the same time, you know, you have to understand that Vibes Sport-ын тоглолттой Painan дээрээс наашаа гүйрлэг ойрцсон. Яг артлаас нэг Painan-ы цаад талаас тал Ward-ийн орж ирж байгаа. Just lies hidden in the open. Let them Silbeka яа накурч ах чинь вэ. Considering they've got to travel a long way inside the circle, and the fact that healing meta is out of question. Kind of curious to see what will Skylight's Gaming do from around here. За Skylight's Mafia Ninja болон No Fear нар үлдсэн. NB Fist by Trent to kill Suyog the knockout. За T2K HNB-ийн чанаад эхлэх үү те. Plays on the Trent to Sandwich knockdown та болсон. Trent to kill-ийн гоё юм болж байна. Энд Fist Boys Sector бол тойргийн дотор талаас маш гоё хүлээж авах нь байна. If they make it inside the circle, the chances are very less because T2K, they are also right in front of them. At the same time, T2K, they have their own worries. One of the player was taken down, but the revival has been made. All these teams coming from the complete eastern side, northeastern side, they are at the mercy of the blue. But Deadeye guys, they are still towards Hathin, so far away from the circle. Blue санаагаад нь Trent to kill болон Didai Skies Skylight болон High Voltage. Skylight зовоод талж аргагүй л дээ. Trent to kill-ийг явуулж иж ямаар одоо гэхдээ Trent to kill-ийн явахгүй уртлаас нь харчих юм шиг. Leo Miss Smokey Vibes Sport-д knockout-ыг өгсөн. Darius Killer YT Raw official knock. За Leo-тай Vibes-ийн duel явж байгаа. High timing эсрэг Apex-ийн атгсан нэт East-ийг refuse таагаар нь цахалж ирээд асуудалгүй байрчин чулууны cover-тай байна. Dog хайтай мөгөлө тарсан knockout гоё явсан дууссан. Vibes elimination IC Ziol Elnet Chris Sky knockout-ыг өгч байна. Ziol Sky-г гүйцээсэн. Ziol-ын DBS-ний shot-ууд явсаар Aidami off, and now Leo Esports, they're going to be on a quick яа Mrs. Smoky Atlas spray өгсөн. Улаалгаад авч энэ гэхдээ яг хаашаа татчихж байгаа юм болоо да. Vibes цаашаа тулахыг хүсээг бололтой. And rather focus more on getting a decent cover, considering the fact that they're inside the circle, and you would not want for Miracle Vibes to be chasing you. At least when for Miracle Vibes are in a scintillating good form,
that's the last thing you would want to do is pick up a fight with them. Яа цаашаа баг очоод Raw official та таарч байгаа юм шүү дээ. Тэгэлгүй яг хөө тэгсэн байна. Liquid Kangsa knockdown хийсэн. Sussex Mrs Smokey. За Raw official Zorte болон Kangsa сая татаж үлдсэн байгаа. Liquid-ийг дуусгаадсан. Seal Rock Mavtex Leo дээр knockout. Эхнийх дээр NB Sport-ын тамирч биш Mavtex-ын тамирчд маань чек хийсэн шүү. Монгол баг тамирчид чек хийсэн. Mav Keza Seal Souls дээр зөрүүлээд knockdown үүсгэн Mav болон Seal-ийн дуэл. Leo Seal Rock гүйцэсэн. Дахиад Keza дээр knockout яасан. Dog Leo Mrs Smokey дээр knock Кэсэг волей татж байгаа байх оролдогын хийсэн. За Силийн бол артлын 90 дагуунаас их үспэ өгч ирсэн юм байна. Мэбэхэн гурлаа Силийн спорт бүтэн squad. Standard action дээрээс on top дээр knockout өгсөн. On top standard action гүйцээгээд авч байна. За Сил Санчер кампийн дээдлийн high ground руу гараад ирлээ. Standard top дахиад дээрээс төрөл ловик гүйцээсэн. Дээрээс guys-аас хоёр тулаач дууссан. Esports is all coming in, getting the confirmation onto Deadeye, guys. Yeah, and now a lot of those teams just around the edges, right? Nobody wants a part of the center. Even NB Esports. Mavtex Seal Beka дээр knockout-ыг өгч байна. За Seal Sport-ийн бол зооны цагт Mavtex-тэй байлдаж байгаа. Cave орчим ирэг дагуудаа байлдаж байгаа штэ. Дахиад цаашаа явах юм бол NB Sport 20 kill-тэй зооны гадна талаас усаар бараг сэлж ирэх юм болов. But the big question is how do they do that? Especially when at these moments usually the bridges are guarded, but this time За Vogue ямар ч үсэн зар гараад ирсэн. Becomes one of those players that has to take that risk. NB Sport trying to kill. As now we've got Mondo going after the players of team. Mondo-гийн DB-сний. Эй, гоё shot алдчихлаа. Дахиад алдлаа. Сайн дэшиг унгаад өгөх хэрэгтэй тэгвэл Mondo өөрөө бол ачиж байгаа юм байна. Vibes Dog Mrs Smokey дуусгасан. He's fighting for his life right now. Эндийг бусд нь хаана явна вэ гэсэн чи Facebook хажуудаас нь гараад ирж л байгаа юм байна. Also on real OHP needs to patch himself up as Mondo has administered the first aid. As now this boy decides to get a little close and personal. За энэ нээд сайн нэрээр очиж гоё доо. Виг бол улаан байгаа юм биш гадна талд. Also managing to successfully dodge it. And T2K and NB Esports. I mean NB Esports would want to avoid the fight. За Виг ашаа татчих жаа. Сайн дэшиг ядаж энд нь чанаад авал. Дээрээс Delta Tier Z Creed knockout өгч байна. Mondo сайн дэшиггүй тэгэлгүй дээ. Сайн дэшгүй bye. Trent гэл гурлаа үлдсэн. Yes, 3-man on NB Esports. They have the perfect defense also. Багийн дээр суугаад наллаа тойрог руу явах шийдсэн. Энэ бол 3 дахь шахаа учраас бас нэлээд өндөр дэмэжтэй явна. Trent гэл Suyag Mavtex KZ knockout өгсөн. Suyag Mavtex дээр очиж байд. Одоо артлаас нөгөө суугтыг. Суугтаа тэгэлгүй дээ. Jane-ийг явуулчлаа. Vig Road дээрсэн суулаад авсан. NB Sport 3 дахь nation point хийцээ явж байна. Trent kills хоёр тамирч үлдчихлээ шүү. Suyag зон дараад ирсэн байгаа тоглогч юм байна. IC Alex Didas pressure сонсон Godless Didas Slayer knockout. IC Sport болон Didas guys-ийн дуэл зооны захад за Didas guys-ийн усаар гарч ирж ирсэн юм байна шүү дээ. Didas guys 3 nation-тэй 16 дээр тоглоод дуусгачлаа. Trent to kill Jane plays on the knockdown болсон. Suyag mapping case гүйцэсэн Baron knockdown-таа volley очиж хүнээ байруул байрах л байна гэсэн чинь Blue Zone-ы гадна тал дэндүү хэцүү юм байна. Байхгүй. Plays on the center Vibes Esports, plays on the end Akasa. Fist boy наруу дууссан. John trying to kill Jane. The only team perhaps inside the map right now, barring a few others and the solo individuals. But Stalwart also want to make a City Spot-ын цааталт руу өрлөөс агэрсэн first. IC Demo Darius Delta knockout гэсэн plays on the NB Mondo дууссан. Demo Delta гүцэтсэн plays on the Akasa дахиад knockdownтай. NB-ийн ч ноксоор гад яанда хэцүү байна шүү. Sidim QB бас оны гадна талд. I think it was Delta who took the fall, and now DRS will exercise extreme caution. And at this point the eastern teams, it's going to be so difficult
for them to kind of enter inside Mavtax. the zone. За especially TRZ the Dirk likes Rights of, Ziyad MUNZU knockout Sport. өгсөн Now, one City after the Sport other, you Raw could official see 2 the төлөвлөлтөд bodies тоглож falling and хэрэгтэй. IC Sport IHC, дөрөвд нэшнтэй just like that, they got 15 дээр eliminated. дуусчлаа. IC Community Sport RZ TRZ in such гэдэг good багтай position, and 2 now дахь see удаага the инх side өдөө to илтлээ те. attack on the houses of Trent Tuchel Raw дөрөвд at нэшнтэй this point, 14 as дээр all тоглолтыг thought that дуусгаж they were байна. already thrown over, trying to flush the enemy out of the territory. As now Kansha just trying to lob those Скалас grenade No across, Firm Soulless Sidim Cube or maybe үзсэн Seekers Sidim Sport-ын direction. тамирч 13 дээр But тоглолтыг see, дуусгачлаа. deciding 12 тимийн to take the 29-60-аас нь higher NB Sport off 12 дээр for the гурвал moment. нэшн тоглолтыг дуусгасан. 11 тимийн 29-нд тоглож тоглолтыг because үргэлжлүүлнэ. the grenades are so they were susceptible to those grenades. They could have been taken down in that situation, and Raw officials, well, there are only Sil two Rock players дээр on the knockout other side. явцсан. Who Map managed to Volley-гаас escape from the clutch of Mavtax-ын Raw officials, содо тоглож walked явж байгаа. right into the arms of Mavtax Valley. Where Valley takes Sil the Becca drop. аваршаага Becca шахаад is trying явсан. to go for the rescue mission. At the same time, Valley is prepared for him. Now with a grenade, he might За be энэ looking нэд for another явцсан. knockdown. Ойрхон Over очиж there, шүү. hiding behind that rock. But can he find the connection? Can he lob it to the perfection? It looks like Becca no юу answer. вэ? Becca? Okay, Becca was trying to take down Valley, Water but he шидсэн нэтэнд нь confirmed his Rock own дуусчих байгаа юм байна. teammates' death. Yeah, no, that kind of tends to happen in situations like this. But Wally, I think he spotted out Becca and will show Volley no Sil mercy. Becca дээр knockout-ыг өгсөн. Санжи дахин knockolсон. Яа, Mavtax 3-1. Tend to get, За Soulsтэй хийчүүлтгээ 4-1 боллоо Map Volley. as Wally really high on confidence. Mavtex Souls руу Map Volley-г нээд очсон гэсэн чинь Данч ruthless aggressive-аар Kangs талаас Volley дуусч байна. Нэг л нэшнтэй 11 дээр тоглолтыг дуусгачлаа. City Sport 2 knockout-тай Souls Sanjir дээр revive хийж амжих юм шиг байна да. Түүнээс шил сая Volley City Sport-тэй 4-1 хийх шахлаа. 10 тимийн 25 тоглож. Just waiting for the Giants to collide again. Yesterday they did in a wrangle. The Stalwart successfully managed to exterminate them. But this time, for Miracle Vibes, they're going to be playing this fight on their own terms, on their own turf. And it's going to be difficult for Stalwart. But one good thing about Stalwart is Yes, Asex TRZ Mamba дээр knockout өгч байна. capitalize on that. If they can do something out of that. Apex задгаа суужсэн шүү дээ. Apex дээр knockout Kangs-аас явцсан хараа. Зоны цаахаас орж иж байгаа баг тамирчдаг. DRS сүүлцээ өвж харин Kangs-аг дуусгаж байна. За ингээд Raw official-аас Zord-ийн ганцаараа соолоо үлдсэн. Leo Sport 10 дээр тоглолтыг дуусгаж 9 тимийн 23 тамирч нь үлдээлээ. Stalwarts are safe. They have the compound. They are in the epicenter. But Zordy from the side of Raw. TRS, they have no Killer White Zord-ийн инфог авцсан. За дууссан. along with his teammates comes in. Raw 2 нэшнтэй 9 дээр тоглолтыг дуусгаж байгаа 8 дээр High Voltage Good game. дуусгаж 7 тимийн 21 үлдлээ. Sil Sanchez Sanchez Souls хоёрлоо элнэт crew шахсан. Яа, Viper Whoopers-ээр double knockout явцсан штэ. Дуусгаад авч City Sport-ийн 3 төлнэш point нь орсон. Элнэт crew-гоос цорын ганц тоолож Nova гэсэн үлдэж байна зооны гадна. Only single player and only one elimination to their name. I wonder what they are going to do because Nova X, he is not in the perfect position. He's on the lower ground. Vibes Sport зооны центр дээр Starlord мөн хажуу талд нь TRZ бүтээн squad-аараа DRS гуруулаа. Vibes Refus Navax гүйцэснээр элнэт crew нэг л нэшэндээ 7 дээр тоглолтыг дуусгаж байна. 6 тимийн 18. Vibes East-ийг Sancher унагцсан. Sancher өөрөө Blue Zone-ийн гадна талаас things could go really bad. But Seal, I do not know how they're still alive, but they're still kicking. But right now, as a matter of fact, they intend to get inside the circle with Apex keeping a close watch. Direction, it's going to be really difficult because had they taken the people from over there, эйгүү шүү. DRS Apex TRZ must 2. have heard sound from the engine. Гэхдээ учраа олох гэж At байгаа this point, DRS position at a нэг little юм bit of a lower ground ground, болол then, 5-тэй Mad Cat Starlord. could possess a lot Seal of, гээд could pose Seal a lot of Sanchez problems, Vibes but East-ийг Sanchez knockdown somehow хийж has байна. managed to take one of the players of TRZ Medical DRS Vibes 2 down. хоолнд хооронд байлтахааргүй The question дэндүү is хоолцоотой. Apex, Тэгээд gonna гадаргын let хувьд them бол pass? TRZ low ground дээр As хаагдах the үнцэг Soulless байхгүй. and Sanchi DRS Vibes gets руу really мөрлөө. close Killer White to ууш them. шахаад As явсан. Killer White is just Checkled scouting буцаад through the татна. land, scouting for a good spot for his teammates. Hide. Sil And Sanchez will Refus probably унагцсан. survive, for a little bit longer as refused. Soulless Refus рүүсгэрээс спэй явж байгаа. And Soulless reveals his position. Soulless and Apex шахаад DBS will want шатад to хийгээр capitalize ардад on this ирсэн. opportunity. Goes with that Apex-ийг double Soulless headshot. унагцсан. Soulless Apex-ийг quicker Soulless and гүйцээж will, байна. show no mercy Skylights 2 нэшнээ as 6 дээр the тоглолтыг Apex дуусгасан. just, Атлаас нь DRS bites Gaming him C down, Soulless яраас аваад drops ирлээ. it before Дэндүү anything else ганцаардандаа could Soulless happen. одоо As DRS wanted Ganti to take нээд advantage of атарч the ирсэн situation, штэ. goes За for the City Sport win, and дөрөв нэшнээ Ganti 5 дээр gets the final blow. 4 тим 14.
Дээрээс Killer TTR-ийн маткатыг чанчлаа. За зөв шүү. Энэ хоёр баг би нэгэ чанжах зүгээр штэ. Сталарт ICTR-с дэгрэг гүцээсэн IC. Сталарт Путискодор тавилны шуманттай тавалт хэрэгжлүүлээд явж байгаа. 4 тим 12. Одоо TRZ DRS гэдэг хоёр багийн учрыг олчвол тэгээд 2 Монгол учрыг олчих болох баг. Even the circle is in their favor. On the other side, TR is still on the periphery. Би хэлээстэй. Raw officially бич нөхчөөр тоглоод байт юм байлээ харин гинэ. So far away from him. За дээрээс хүссэн өсөг TRC Mambar Verix нарт байтал юм байна. Killer Whitey. With this vehicle is already trying to lure the. Энэ хоёрын дээр очиж нэг тамирчныгаа бас баг тамирчдаас нэг нас соглоод өгөх хэрэгтэй л байна. За тэр хэлээгүй Mambar Ganting spray. Unfortunately his position has been compromised. Now this is where the worst nightmares of Punyo TRZ has come true. At this point, what do? DRS have got a little bit of a. DRS-ийн доолоо аль шмайтыг хийсэн явж байна бас ч гэж. Олон Killer White-ийг нээд Mamba дээр орсон. За TRZ-гаас Verix ганцаараа үлдсэн байгаа. The only sole surviving member of Punyo TRZ. What can he possibly do? He's literally sandwiched from two possible directions. Now Stalwart decide break out of their compounds as the zone has shifted away from them. This is the perfect time where they make their move. But for medical vibes from up top, Refuse нүдэн рүү зөөж байгаа Start IC Vibes Easter knockout гэсэн IC stick үүссэн Vibes Esports Refuse дөөгнөр үлдэж байгаа. Gante Mambag дуусгаж байна. Gante manages to eliminate the last player of TRZ as now for medical vibes that little split is starting to hurt them. Now reduced down to just 2 men with Stalwart with all 4 of their. За Start-ийн баруун цагаас рүү зөөж Gante Killer White нар орж ирэндээ. Дунд нь Verix байгаа. Экшний урталт байна. За нүдэн дээр нь орж ирсэн рүү зөөж GG. Хилээвэц. Экшн гэтэр рүү зөөж ихэж орж хараагүй Verix рүү спэ өгч explosion damage рүү зөөж нокорж байна. IC дээр knockout явцсан байгаа юм байна. Dokos IC гүцээсэн Vibes. Gante knockdown the Killer White solo. Killer White refuse гараад ирсэн. Killer White дээр нэдэд damage refuse анзаараагүй Killer White-ыг refuse гүцээсэн. Killer White-ыг татлаас нүрсэж шанж өгсөн. Захаад монголчуудын чикний бит бүхэн харах гэж байна. 2-2 дүүл Start 3-1 Start эсрэг Vibes дог ганцаараа solo тамирчаа хүний илүү Stalwart-ийн chicken байла. Яа заглуус нэрээ. Үнэндээ л Mavtex-ийн chicken болгон сүлтэй ажиж шүү. Дахиад ч болгон сүлтэй авах болтугай. For action to get back into his own groove and a much needed chicken dinner at this point right now, and this is gonna propel them, I'm pretty sure, to the top of the standings as even the players of for medical Нэг юм гой харагдаж байгаас камер өгөөд ингээд харахад зүгээр ч чаддаг юм аяг л даруухан сууж байгаа залаас. Тэгэхэд нөө Непалчууд чикидэл баярлаж бацраад алгаад шаадл яа. За ингээд Аврал ранкийн 1 рүү Start-ын тамирчид гарч ирлээ. Тэд багаар 1880 damage-ийг үзүүлсэн, 10 elimination хийсэн. Энэхүү map дээрс тоол 20 point-ийг цуглуулж авч чадсан. Монголын өнөртэй chicken dinner гэж харин хэлээд байгаа штэ. Яа гал гинэ. Галаа галцгаа. Премлээ азар төмөр толго nice гэсэн байна. Их хоёр алж ин даа гэж. Энэ чинь Start штэ гэж шүү. Хилээстэй Start гэж гинэ. Яа азарган chicken байлаа гэж шуугасаа юм. Ана championship PMW явах болоо нэг. The championship PMW явах WA явах хэвээр. Гэхдээ тэрийг одоо хүмүүс хоёр янзаар буруу тайлбарлаад байгаа. Яг энэ region-аас явна гэдэг юм. Уг нь Пакистан бизнес өвдөж championship-ээс явмаар юм. Гой галаа гэж даштаанд эртэн нийтлэг монголчууд галгалаг нэ. Урагшаа талаас Start гэсэн мань жаа гэж гамбат баяр усаас гинэ. Зангет хідүүлээ 2 дахь мапыг үзсэн. Монголчуудын чекинг үргэлжилсээр монголчуудын чекнэр range явсаар өмнөх map ямар map дээр ямар баг чек хийсэн. Өмнөх Miramar map дээр map taxi man тамирч чек хийдэж чекний давалгааг эхлүүлсэн юм аа. Гошуу Start гэсэн байна. Бэмсрөө Start галаа гэж чинь. Өчтөрөөс хойш хилээд байгаа Start чикнэ гэж хэлсрээ. Эндээс авар гарсан баг л явж магадгүй гэсэн байна. Зэнгэд ямар ч тач 2 дахь мапын тоглолтыг үзээд дуусгалаа хэдүүлээ. 2 монгол чикнийг ямарч ирсэн харчлаа. Гэдэд сатгалан сайхан байна. Сэтгэл сатгалан гоё байна. Дахиад ч монголчуудын чикнийг харах хүсэлтэй байна.
Түүний шуналгаас хязгаар авахгүй. Та бүхэн Munzu Pouch-м Caster хуудсан дээр үнэндээ фоллоу дараагүй хүн байх юм бол фоллоу даж бидэнтэй нэгдээрээ YouTube хуудсан дээр Caster Munzu channel дээр нэрхүү лайв стримийг subscribe дараад хонхоо өдөртөд бид авч үзээр ухааж болно гэж үзэж болно гэдэгээс. За YouTube-ийн лайв стрим бол дүрс тооны өндөр гоё хэвлэлтэй угаасаа хүмүүст хүрдэг байгаа шүү. За тэгээд тэрнээ шилгээж урамшуулсан дэмжих боломжтой. Батэртэн гэлдэг map гэсэн маань 2 дахь map тууслаа. Одоо 3 дахь map-ын төлөв хүлээ авна. Монголчууд алж байна урагшаа залуусаа гэсэн маань бүргэд гана. Хогл идэхэндээ гэнэ тэрнээ азарт хүмүүс одоо харин их гээдлээ да. 2 яман дээр 1 дахиад 2 дахиад явууллаа да гэж чинь. Орой минь давраг бол аврагш урагшаа бусдын зүтгээд байр гэнэ хүрлээ. Харан хурд хур ниснаас тээ хуу тий хуу. Йоо би нэгт яаж уншсан гинэ. За харан хурд ниснаас дэхүү гэж юм аа. Их бол фагмачраа оройн дөрөөр сайхан мөрүүлж байна. Сэл монголчуудад хорлж явах юм аа нэг гамад гамдуулаа санаагаар хорлдгоо илгүү дээ. Ер нь хорлоод ч байгаа юм байхгүй. Зүгээр л rotation тэгж таарж байгаа байх. Буулт тэгж таарж байгаа хамгийн ойрхон байгаа тулаан тэгж үргэлжилж байгаа. Жасраа Munzu өвчтэй өчтөрөөс хойш chicken гэж хэлсэн дээ те л гэж чинь. Царай харьяа гинэ. Их бол фагмачраа орой минь дээ. Төмөн жаргал бацагт орой минь дүргий. Юки орой минь дээ. Орой сайхан мөрүүлж нөө бүтэн сайн өдрийн бүтэн амралтын өдрийн минь дүргий та нартай. Соцын хооройдож орж ирлээ хиддэг map хин чиг хийдсэн бэ гэж. За эхний map дээр Miramar map дээр map taxi man залуус чиг хийдсэн. Энэхүү chicken болгон сүлтэй байж таарсан. Хоёр дахь map сайн хог дээр Star-ын тамирчид маань чиг хийдлээ. Харин одоо 3 дахь дээр дахиад Монгол чигнийг харах гэд хүлээж байна. Нүрсээ Munzu сонсож дээ гэнэ алтга. Батгал Батболор хай оройм дүргээр сайхан мөрүүлж байна уу? But then we saw NB another fight there here and there left and right when we thought Fumerical Vibes might walk away with a chicken, but then it was in fact Stalwart who come with the W. Well, definitely. DRS also kind of ruined the numbers of 4 MV when they were left with only 2 players. And Killer YT is the guy to be blamed. And he's the standard player from the side of DRS. 5 elimination, the MVP, 869 damage. Perfect stats coming in. In fact, DRS, they were placed perfectly. It was just that they rushed towards the side of Rare X from Kunio TRT. They were not prepared for the players of Stalwart Esports. And Stalwart, they were placed perfectly to take down Rare X. Ямар муухай комент чийм бэ? And ruin the game of the remaining players as well. Тэмүүж Батар цагт соёлоо байна ба Munzu-на юу цадах вэ? Even 5 том chicken захиалсан штэ гинэ. За төвшөг сталард дахиад л чин царай харж яад юм болоо л гинэ шараа баталцээ. Дээрээс 16 тунаад сүүлийн 1-2 сэтэн 4-5-аар IC 3 дээр 4 map явуулж болох гэтлээ даа л гэж. We've got Doc, Tops, IC and Soulless is not one of the suspects that we would expect, but towards the end, don't ask me how he survived. Top players нь 4 Монгол тамирчин аа. DRS-ын Killer YT. Those were those cheeky plays coming in from their side. There were multiple times where Seal kind of were a little lucky and just got away with murder. Үндэл гоёхон байна да. Одоо тэгээд өөр юу ч хэлэх вдээ. They would be happy because team are right at the very bottom. DBS бол амар буу байна л гэж тийш штэ. Munzu-гийн муухай царай гараад ирэхээр манайхын чиг идэхгүй байгаамаа тэ Munzu гэнэ харин тийш штэ. Тэгээ царайг нь уучаар ингэ чиг идэх байгаа байхгүй юу? Чи яг зөвлөсөн шүү. Лам хүн номоо уншаарай гэнэ тэрнлээ азар төмөр талаа. Манай ах намаа унших байхаа. DRS was enjoying themselves. Raw for some particular moments was enjoying and but there comes Fumerical Vibes, shows no mercy, and everybody's just dealt with. But Stalwart Esports are the team that walk away with this chicken, 20 points to their name, and then we've got DRS, 10 eliminations, really helping them in getting those 15. Such an important Munzu бихэн байн таавал дэне шийлээ гинэ. So now we've got again Батук байна. teams still trying to battle for the top spot shadow, but this Норма хийлээ брогна Батманд баярлаа. За энэ хоёр найзаас маань 10k дэнэш орж ирсэн ажил сая тарлаа одоо үзнэ гэсэн маань баярлалаа энэ хоёр найзтай найзаагаа дэмжиж урамшуулж дэнэш шилгээд найз нь таалагдах шүү. Батарших энэ хот хаа оройм дүргий. Оо яагаад тааж байгаа хаа гинэ.
Тийм амархан юм таалагдахтай тий. Батар гамбат айци азган чиг харьяа л гэсэн байна. Айци за сациху айци угаасаа дэмжсэн дэмжээгүү дээг хүртэл яваа. Гэвч намаа уушчил таарна агааны наганы ажили мандали мэй сухаа гэж шít манайх чи. За ингээд орол ранк стал арт 180 поинтээр ранкинг 1-р NB 178 поинттэй 2-р Vibes 3-р DRS 171 оноотой 4-р Mavtex 148. За яг Mapes DRS бол онооны зөрүү жоохон их байна. Skylight 6 Trend Guild 7 IC 8 адгалцсан. DRS-ийн kill хараа л гэж байна. 67 eliminationтэй. Hi bro, орой мэндийг ночор орой мэндээр өрөө сайхан гөрүүлж нөө DRS-ийн киллийг харлаа. IC-ийн chicken гинэ хүрлээ. За elimination point-ийг зүгээр ингээд харж л байгаах манайханд NB Sport бол 80 elimination point-тай хамгийн өндөр elimination point хийцээ явж байгаа баг тамирчид. Starlight Vibes elimination point бол тэнцүү байна. Nice. Ана Doctors Монгол guys fighting гинэ 5 гол дэнэш орж ирсэн. Баярлаа. Дэнэш илгээж байгаа талархаж байна. Угаасаа манайхан эхний 12-т бүх баг нь багтаад гарчвал болоо доо гэнэ пүнэ тийм шүү. Чаншиг хэмэртэй байх залаас минь амжилт гэнэ эрдэнэ тэгье. Ситим 12 дээрээ сил ушаага нэг байр агсан 14-л орж ирсэн. Юу нь City Sport за яг хөө зөв чиг хийдэж чадахгүй ч гэсэн юу нь бол топ 5-таа ороод л тоглолтыг хийгээд явчвал уг нь бол 12-л ороод ирэхэд бол одоо үлдсэн 4 матч дээр бол боломж бол байгаа шүү дээ. Энэ бол асуудалгүй. Одоо 14 дээр явж байна. There is one more Senok, so if high voltage also have one more bad game and the bottom teams deliver a fantastic performance in the remaining games, anything can happen. Yes, the chances are slim. The chances are in the favor of high voltage qualifying for the SAC at any cost, but still. Сил ситем хоёр урагшаа гэсэн байна. Батар чаг дээр силд нам уншаад өгөөч гинэ. Омахан базруур бадмаас дэм марц мам суха. Би бас тарин мэддэг шүү. Энэ гэхдээ нөгөө муу муухай осол авараас хамгаалдаг тарин л та. Oh yeah. And you know the last game Erangel it's going to be a blockbuster. It's going to be the main event and as you already know folks that this last day is turning out to be a huge affair for all the top 4 teams at the very least because anyone and everyone can now MUNZU дараагийн map Монгол баг chicken барих уу гинэ. Юунд барих байлаа? Пүү дахиад нэг chicken захиалахаас гинэ. Сил ситем урагшаа гэсэн мань Ганбаатар ганзэрэг. Хэрлэн Vibes Go гэнэ ядчил машинаас унахааргүй боллоо да таринд чинь гинэ. Гүтэн шүү. Энэ нөгөө муу муухай аваараслаас хамгаалдаг юм тарин манай хөрхи имэйл амьд байхдаа цээжлүүлж ирсэн. Тэгээд нэрэл зөвхөн сэтгэл дагдаг байх л та. Түүндээ одоо тэг тарины хүчэндээ ч байна гэж яах вэ? Би ч нэг амар тийм шашинтай ч юм биш. Зөвхөн сэтгэл дагдаг байх ингээл ямарсан нөгөө замын цагдаа магдаа ингээл нэг зөрчилтэй явж байгаа л тарины амдаа уншчих юм бол замын цагдаа цаашаа хараад таарчаад идэв шүү дээ. Нэр хай гэнэ магна хай. Өнөөдөр сүүлийн үедтэй гэнэ бодон цагаан хөө. Тэгэл яг сүүлийн өдөр сүүлийн 6 матч 2 нь явцсан. Батукан давалгаа явчихъя Борос Батукан байна. За share давалгаа явчихъя Борос Батукан байна гэд манай модераторс 5 гээд нэш орж ирсэн. Баярлалаа Батука. Сил chicken яг одоо агна. Одоо сил chicken л гэж байна. Пунцтай шором дөрөөр сайхан гөрүүлж байна уу? MUNZU хахаа гэгэн төрхийн гинэ. Өчигдөр төөгийн силийг 12-т орж чадахгүй энтер гээд байсан. Ороод бүгсэн дээр нь алдаад өгөөсэй л гэж. Ганбаатар ганзэрэг хахаа заагаад өг цагдаа цаашаа харуулдаг тарнаа гинэ. Мөнхөрт нь хай нэгэн дөрөм төргий. Умаахан базруу Батмаас дэм марц мам сухаа гэж. Хакас MUNZU YouTube үзэж байгаа шүү нэ. Баярлалаа давнаад хаад гараад. Завхныхын шойр зүрийн таринтай шүхэхэ гинэгүй тийш үү дээ. Манай завхныхын ч одоо худагт хуйлгаад өнгөлгийн нутаг гэж яригдаад идэх шүү дээ. Миний асуултанд хариулах хүн байна. Ямар асуулт асуусан юм болоо? Диомогийн утас гайгүй юу гинэ Каро. Хоёр дахь матч дээр стал ордын чиг хийсэн шүү дээ. Занга тоглолтын 3 дахь мапта ижил дасалт болсон Erangel map-ийн онгоцны нэслэг ихэлсэн.
Энэ удаагийн онгоцны нислэг Гаткагийн баруун эргээс mention за ясна болон чиглэлтэй. Head along to the third game of the evening as final 3 matches after this remain. So Мүнзүлэн болохоос юм шиг нэ. За явсан монголчууд. Хүү захын айлсан богино сонгон сомшуудэ би чинь. За тэгээд монголчуудын энэхүү ихний хоёр мапийн жишээнүүд буулган сүлтэй байх болтугай монгол залуустай амжилт хүсье. Тоглолтын 3 дахь би 2 дахь гэсэн. Одоо эцэг гиднэ л ч. Амны бэлгээс аштын бэлэг гэдэг дээ. Firing on all cylinders, right? They know that maybe their chances are done and dusted, especially for the likes of maybe raw officials. They want to go a little aggressive, try to just take down every single stall in front of them. But TRZ, they'll have to be very cautious because they know there's a sliver of chance. Because Sitem... Hey, share merch юу гэдэг юм бэ? 850 share мэр өрцөн жааш. Хүү одоо ерөөсөө лайв стрим хэлтэдээ share хийгээр юм гэж хэлж байхгүй. Одоо эцэг чи гэж тэгвэл энэ тавал бүр гоё болох гээд байна л гинэ. Зоо бойлоод гинэ. Магна юу гэж асуусан бэ гэж асуухаар надад хариулахгүй юм. Эндээс хэдэн баг? Эндээс 12 баг нь цаашаа явна бро. Мунзу гэртээ чимэрээс тайх уу гинэ. За тийм ээ. За ингээд сонирхолтой зоон татсан Sosno Community Base буюу Vibes Sport-ийн гэр орон дээр Plays-ын центр татаж байна. Одоо эндээс яадаг гэж одоо энэ зоон руу early дээр нь позишн эзлэх гэж маш олон баг тамирчид сосын баруун эрг дагуу зүүн новоогоор тий рот хийж эхэлдэг байхгүй. Одоо эндээс нэг их удаан лүүтэлдэг хүмүүс байхгүй. Зоон ингээд татцсан учраас одоо шууд rotation хийж эхэлдэг. Ялангуяа TRC Primaskos гарч иж байгаа энэ Raw official хууч элэндрэгсэн тэр нөгөө байдаг бах та шууд ингээд зооргоо яг энэ зооргоо усаар зүгээр ухаан жолоогоо дахиж гарч ирэл сосон яг энэ баруун үзүр иргэн дээрээс хатан дээр гарч ирэл байршлаа эзэлждэг. Vibes-ийн Mad Cat-ийг суух татах ганцхан шот дутуу үлдлээ. TRC гүрнийхээ урд гаргачихж байгаа юм байна. Trying to pepper him down with those bullets. He's just one bullet shy of getting a knock on Mad Cat. Эба ганц хоёр гүнүүдээ андаа гинэ. The big question is, does he have any meds on him? No, neither a gun. За Mad Cat л буу шийдэмгүй явж байгаа. Ганц хоёрхан шот ирэхэд Mad Cat GG болно. Now the big question is, how do Fumerical Vibes even cross the bridge when they're under constant threat? Vibes-ийн яаж ин гүүрээр гарах вэ гинэ. Mad Cat-ээс айн гэж үгүй л. They look fearless. Тэр бууг тамирч явж байгаа инфо авцсан байх хэвээр. Walk down their way and try to cross over the bridge. Now this яаж топ болдгийг гинэ. Идэвхтэй явахт топ болчдөг юм дөө тэгээд хүн хүнээсээ шалтгааллах байх энэ төр гэдэг. Хэр царайлгүй хэр өндрүү гэдгээс л болно да. Тэгж энтрөө. За Mad Cat knockdown алсан. Амьсгаа авч чадахгүй гүүрэн дээр орж иргэсээр байгаа. Тэгээд угаасаа амьсгаа авч толгой гаргах юм бол Vibes-ийнхэн бол хайж байгаа учраас боломж байсангүй. Vibes dog Scarlet Mafia нөө Fear-нэр knockdown хийгээд авсан. Vibes-ийнхэн гүүрэн дээрээс ашигтай тоглолтыг хийгээд эхэлсэн. Scarlet-аар early game дээр ингэж явдаг байхгүй зооргоо. Scarlet triple knockout-тай Scarlet нэмэ ганцаараа соолоо үзсэн ус руу орчлоо. Дахиад араас нь Leo Sport-ийн ирчин Vibes-ийн эндээс ямар ол хэлнэ шиг их боломжтой вэ? Vibes-ийн 3 дахь nation point нь орцсон. Scarlet AG орох юм бол 4 дахь нь орно. За тэгээ араас нь Leo Sport-ийн орж ирж байгаа. Яг миний хийснээр нөгөө сосын арал дээр татсан зооруу баг тамирчид early game дээр шууд цаашаага зооныхоо позишн эзлэх гэж явдаг. Угаасаа нөгөө зоон дээр энэ арал дээр татсан зоон чинь хоёр талын гүүрэн дээр бол хэцүү нөхцөлд цаашаага зооргоо орох болцдог учраас early game дээр баг тамирчид энхүү арлыг чигээсээ өдгөө хийд юм а. Гэхдээ Leo-гийнхэн эсрэгтлийн цамхаас Vibes руу Dök Spego Sasix Doctor knockout-ыг өгчлөө. But eventually will have to lose out on his life. It's going to be such a difficult task to get him back alive, right? Because Mr. Smokey, he's gonna pose constant threat. Now East
Oh my god. Oh my god. East нүдэн дээр нэлээ. Яа нокрлоо чул боксн дээр чадлагүй байсаар нокдаун болсон. Миссис Смок уушаа шахчихна. Apex санаас нь хамгаалах ёстой гэсэн чи East-ийг алдчихлаа. Сая SP өгж байгаа. Тэр цаадлынхаа хайрцагын даагуур орчихгүй яавта буцчихчаад. Дуокиг лээ дуусгаж байна. Vibes-ийн Refuse Apex тоглолтод үлдчихлээ. Амар асуулын хүрлээдэр хай тэнцээ юу болж байна гэнэ тоглолтын 3 дахь map хэлсэн. Уг нь бол Vibes-ийн дэндүү гой тоглолтыг нь гүүрэн дээр хийж исэн. Яг үгүй лүүтний хувьд бол дэндүү бас муу явж байгаа л да. Лео энтер бол араасаа босчиж хөөхөн дуулах антастай болцсон 2 солоны буута болцсон гарч иж байгаа. Vibes Apex-ийн бол яг энэ Vibes-ийн бол яг л энэ гүүрэн дээрээс байсан 2 position campus буу аваад дөнгөж ганц нэг буута болоод гарч ирсэн шүү дээ. Нахгүй нэгтэй дуулах нэгтэй антастай явж гинөө. Refuse Apex-ээр хойшоо татсан дээрдээ угаасаа яахан бүтэн squad голын эсрэг талаас гүүрний цаадлаас гарч ирж бас. За одоо миний хэлсэн нөгөө усаар сэлээд явж гарч ирдэг. Гэтэл Raw official хизээнээс сосын баруун дээр ирсэн. Усаар гарч ирж байгаа TRZ дээр ихний нокаутыг өгчөж байгаа аахгүй юу? Raw official маш хурдан наашаа гараад ирсэн байна. Яг энэ позишнээр TRZ бас ирэх гэжсэн байх. Маан баг дуусгаад авнаа. Raw official ихний линч point орсон TRZ гурлаа. I don't know. This match is turning really brutal because the two teams that we anticipated would be really easy for them. За гэтэл зооны баруун талын зүүн талын гүүр буюу Нова дээр бас алаан болно. Новогоор зүгээр гүүрээрээ биш юм ахад Норфиг чиглэж контейнер руу бас сэлж хэсэг бүлэг хүмүүс гаж ирнэ. Ялангуяа DRS за манай Mavtex, Lipago, Shelters гаж ирдэг NB энтер болоод бас сэлээд гараад ирдэг Нова чиглэл рүү. За Mavийн нараа На өнгөрөөд завтаад гараад ирж байгаа юм байна. DRS сайхан гарч ирнэ. За хамгийн олон City Sport-ийн Баямгал харуулаас хөтлөх юм байна. City Sport ясны планераас гарч ирнэ. Одоо бол Zone Center Sasna Military Base орчин Vibes болон High Voltage Leo Sport хараад ирсэн. Trend Tickle зооныхоо хойд иргэн дагуу арлын иргэн дагуу орж иж байгаа. DRS Guys-ийн мөн яг энэ усаар Trend Tickle тал руугаа гарч ирэх нь MUNZU Sport-ийн зоонд гүүрээрээ хайрн цэвэр гараад ирэх боломжтой. Яг л Leo Sport наашаа нэлийн татаад уулах high ground руу гараад ирсэн учраас nobody, however, is bridge blocking. I think everybody understands the gravity of the situation. Everybody realizes that at this point, if you're going for a bridge fight, you are going to be Trend Tickle наашаа Vibes мөргөд ороод ирлээ. multiple directions, especially from T2. Ороод ирсэн. If they take over Trend Tickle хөрвүүлээд Leo Sport-тэй дараа нь байлдах нэгуртай. of the military base, so that's За тэнцэн хүн дуус. За Vibes-ийн тоглож дуусчих шиг байна. Vibes-ээс Refuse ганцаараас хоолой үлдэж байгаа юм л да. Team Leo. And Leo have had a really good start to the game, right? Have managed to secure 2 really impactful frags out of Тавсран болж юм орой мэн дээ. Vibes, and now have a really good position inside. Орой сайхан үргэлж байна уу? За MUNZU Sport-ийн бол одоо зүгээр шанаашаага шидээл сайхан гүүрээр гараад ирэх хэрэгтэй. Тэгэд наачиг ямар ингэж харж байгаа биш дээ. Гүүрэн дээрээс гарч гэж бас нэлээд гямдахлах артлаас нь MUNZU Sport-ийн rotation залгасан. Leo дээр Trend Tickle мөрж очиж Victor Sasix ногтаа нөгөгцөн. Leo Sport-ыг гүйцээж нөө. Ихотроос 10 код дэнэш оржсэн Домгоос гэдээ орж ирлээ. Баярлалаа Ихотро дэнэш илгээж надад урам зориг хайрлаж байгаад талархаж байна шүү. Trend Tickle 3 дэнэш поинттай болсон Leo Sport-аас царын ганц соло тамирчныг үлдээж байгаа юм байна. Аги хаги ороймын төргий тэлмэн ороймын дээ. Good loot, upgrading the loot, few extra resources in their hands. They're looking pretty good in terms of resources. Yeah, you know that they are for sure. And this was a much needed fight for TTK-ийн чарнал яг мөрж орж ирээд. You know, they kind of in the middle. They kind of have got a little bit of a freedom. Замаг баярлаа. Get a little bit more. За энэхүү байгалийн эхний дрофонд AWM 4X-тэй 3 сеттэй бууж байна. You know, it's also an all-star lineup. This is a team that looks really promising. It's just in the final. Энэхүү drop Баян Монгол хороол Коланк 2-ын дунд бууж байгаа юм уу тийм байна. Looking so good, so promising. There are certain Баян Монголд гинэ найрамдал цуслан shine individually. But when it comes down to
just getting results every single game. Where it comes down to playing like like the players of DRS. That has За been missed. Now, DRS talking about DRS, NB I think спортын дамжид руу they're анхаарлаа yet хандуулсан they're yet ирэг to дээр cross байдаг the circle. Кологийн In хойдлоод fact, цэнгэр yet to get 2 inside 3 давхар дээр ороод southern ирсэн байгаа юм IPL. байна. And now they Хоёр are дахь gonna цааны be шахаа setting явагдаж дуусгаад fire минут out, 20 especially секундын their хугацаа үлдсэн. closest and their worst counterpart over NB Sports right beside them. And you've also got the players of high voltage and seal coming through. So what DRS has done DRS is төрөл they've лав kind of, Trent Түкэл Суяг дээр нокаут established гэсэн the Суяг blockade over гүйцэжлээ. the bridge. Now if these teams tend to cross before them, Trent then Түкэлийнхэн we гурлаа might, үлдсэн. see a few bodies falling down to their hands. Yeah, right now, Data guys, they have managed to take down one player from the T2K. Yes, T2K was also hoping to have the control of the shoreline, where the players of Data guys are placed perfectly. And Turula sir with the DP is trying to pick a few IT bullets. Sports They are дэмэг trying ажид to Скалас pursue Нима Harry Nima Potter walking мөргөд in ороод the ирсэн. wrong direction, walking right towards his death, I believe. Яа, Нима дэмэг чичирлээ штэ. He's going to retaliate as he takes down Demo over there. Nima, Чичирлээ Нима. one defeat point. Ямар муу дүүлч вэ? All by himself. And IHC, they have За the numbers. дуусаа. Like Alex is ready with a grenade to lob towards Nima. Can he find the perfect projectile? But no, he gets a confirmation Дэмэг бол point. IT Sports зүгээр эндээс зүгээр гүүрээрээ гарчихгүй байсан юм бол тоо. Энэ гүүрэн дээр ирж амс хийдэг буруудлаа. Гүүр цэвэр байсан. And Alex is still looking and hoping to take down Nima. Oh, he's gonna use all his utils, isn't he? At this point, IHC will have to push him over. What has he got to do? But if he can somehow, just break through IHC, take a few more players down, then that would be a huge result for him. But За инх таймнаас баярлалаа гэд 10 кад дэш орж ирсэн. Баярлалаа инх таймд дэш шилгэж байгаа талархаж байна. Аян за Скалацийн 16 дээр инхүү тоглолтыг дуусгасан IT Sport нэг л нэшин поинттэй 15 тимийн 50 тоглогч. Дорнод хурд гар утас байнга дэмждэг шүү МУНЗУ. Баярлалаа дарнууд хурд гаргацсан 5 кад дэш шилгээсэн байна. Баярлалаа. Өмнө нь хин чикэнсэн бэ гэж инсталлаар чек хийсэн. За энэ хүү Plays in its center Sosna Military Basing артлын high ground. За эргэн дагуудад татчихсан. Сили спортын тамирч усаараа силээ зоонд орж ирж байгаа юм байна. IT Sport түрүүний энэ дээрээс rotation хийцэн бол энэ гүүр энтэлтэй бол Lia Sport-ын ализэний холдсон байсан. Тэгээд хинч мэдгүй л дээ. Би эндээс л харж байгаа болохоос бид нар л харж байгаа болохоос тий. Тэгсэн бол дэмага алдахгүй бол Skylets-ийн соло толооч. За дүүлээ муу хийжлээ. Түүнээс Нима дуусаал өөр асуудалгүй байсан. NB Sport-ын артлаас Sydney Sport-ын rotation залгаж байгаа юм байна. every single time, I've seen a circle like this, Stalwart tends to dominate. They kind of take over. Either they go towards, that little bit of a compound just north. Mavtex-ийн гоё позишноор орж ирж байгаа. Mavtex талаас бол одоогоор бол цэвэр DRS Gaming гүрээр гарч хорлохын high voltage-тэй давхардаад хийж байгаа юм байна. Сталарт нүрсэд гүүрэн дээр атак хийж байгаа. DRS high voltage яг энэ гүрээр гарч ирэх төлөвлөгөөтэй. Sydney NB sector knockout-ыг өгсөн. За NB болон Sydney Sport-ын дэвэл явах нь аргагүй. Яг rotation давцсан эргийн ард. Жалцсан мөнхөд ICU болоод доошлоод байна л гэж. At even one or two players of DRS, then that could be a huge blow. Sydney NB Fist Boy дээр дахиад knockout. Instrumental in Stalwart's path to glory. За бус нь бол ус руу сэлээд доош орцсон байгаа. За харин Fist Boy дээр revive хийхдэггүй юу гэдэг нь одоо сонирхол татж байна. Raw Chicago Elite Crew Sky knockout. За Sydney-ийн нислэгийн цаг I can fly гэдэг шүү дээ. За нисэл ус руу орчлаа. Яа юу харсан би ямар гоё зургуулал вэ гэхдээ те Fist Boy жирэ гүцээсэн Акасаг усандаага инфог жирэ авцсан. За ахлаас нь харж байгаа л ноккот гэж өгөхөндөө high voltage шиг DRS killer white teeter knockout өгсөн бол Dice Slayer Seal Souls-ыг унгаж байна. High voltage prop-ын DRS үлзээвч унагцсан. Гоё юм болж штэ DRS гүүрэн дээр GG болох нь тодорхой болж байгаа шиг байна. Тэгэлгүүтэй high voltage DRS нэг чаналгүй дээ ч та. Delta артлын backyard дээр Delta ганцаараа соло үлдсэн DRS Gaming гүүрэн дээр нэг юм болох нь тодорхой. Энэ хоёр бага яг гүүрээр гарч ирэх гээд байжсэн. Assassin Plays and the Knockdown тоолж байна.
Аргагүй л дээ энэ одоо 4 цагааны шахаа үсттэй. Sil Sancher did is on top дээр knockout гэсэн on top Sil Sancher гүцээсэн High-Wattage Poppy өөрөө зондоо knockdown тавьж байна. Зондоо унаа дуусах үедээ High-Wattage дуусчлаа. High-Wattage гурвал нэшнтэй 14 дээр тоглолтыг дуусгасан. Гэхдээ High-Wattage өөртөө хийх ёстой юм хийгээд унлаа. Maftex Wall Starter Action дээр knockout-ыг өгсөн. Did as to love sit and cube with the knockout. It's your dieta утаг унгаж байна. And now Wally is the one who's gonna be a little ominous. Sit this set and be Mon the knockout-ыг өгсөн. But has relayed all the valuable information about Stalwart's whereabouts to his teammate as Mabitex. Диарэсэн содо тамирчин үлдээсэнд High-Wattage талархамаар байна да. Unite, and then they would head in to the circle. Now this is one of those circles where teams like I8 they're gonna massively favor. За мабийнхан бол чеклж байгаа урдуур нь стартын rotation өнгөрсөн. Дээдлээ high ground элнэт crew. Did as precious souls der knockout гэж did as silly sport-ын дүүэл өрнөд. City Sport 3 тамирчин голын эргээс ямар ч байсан амжилттай гараад ирлээ. Титүгөө сандж did as precious нэг добог сандж унагцсан. Trend to kill info авсангүй задгаа дээр добоо дууслаа. Атгаж авахгүй бол дууссан добоо дуусаж байна. City Sport гуруулаа. Jiro had to be that sacrificial lamb, right? He was watching over. Айгүй ирчвчтэй халаатай MUNZU гэнэ баяраа. Баярлалаа бро. За дид айс болон Trend to kill цаалтан Leo Sport наатлаас нь City Sport-ын дамжид иргэн дагуудаа гарч ирсэн. Сая бол добоо ямар нэг инфо авсангүй планкэнд явж байгаад нокчлаа. Тэгээд чичрээ дуусгачлаа добог. They made it into the mainland, but moving inside the circle and finding a safe spot. За сэтм гэхдээ баруун талдаа бол айх зүйлгүй юм шиг дээ. Баруун талдаа цэвэр юм шиг байна. Зүүн талдаа Did Ice Guys-ыг харж байгаа. They are not qualifying right now. They are not in the top 12 or maybe they are. Дээрээс нь цаадаа тамирчин гай болноо гэж. 12 spot. So yes, they have to bring in the consistency. They have to survive. They have to fight for those placement points and maybe some good. За Сослонг Military Base-ийн City Stalwart-ын тамирчтай явж байгаа бол голын си Vibes Refuse явж байгаа. Голын цэг нь уртлын нөгөө хоолны газар хэсэгт. Мөнхөрт мундаг кастер шүү гэнэ баярлалаа бро. Элнет crew дээдлээ high ground дээр гарч ирж байгаа юм байна. За бүтэн явж байгаа 3 squad-ын нэг бол Элнет crew-гийнхэн. Maftex дээр knockout гэсэн Sil Sancher map-ийн артлаас spray өгөж инхүү knockdown-ыг өгсөн. Волыг машин дээр суулгаад аваад ирсэхгүй тэр сэргэлэн гэж энэ залуучуудыг харж байна уу? Машин дээр очиж авчраад зондоо оруулж ирж байгаа revive хийж чинь. За харамсалтай нь NB Sport-ын тамирчид Tegel Nation-тэй 13 дээр тоглолтыг дуусгачлаа. 12 тимийн 34 доллар тоглолт өргөжлүүлсэн. Volley гитиг дараа дөрвөлтөд шууд цаашаа явна. Зон шахчихж байгаа. But yes, Mabitex they decide to make their way inside the circle and like Trend to kill Jane did as precious the knockout гэсэн Slayer зөрүүлээ Jane унгасан. Maftex Leo Sil Becca тэр knockout өгчөн. За Did Ice Guys 3 Nation-тэй 12 дээр тоглолтыг дуусгасан. Trend to kill-ийн хүнээ барих боломжтой болоод авлаа. Trend to kill-ийн үед бол ийхүү 6 Nation point-тай болоод авсан. 11 тимийн 30 доллар Sil Becca plays in the knockdown. I8 still in prime position. As for medical vibes. In fact, barring Stalwart Топ болсон байнла баярлаа брог нэгэнхэн. seem to be having a good time. Мунзууч гоё стример шүү гэнэ. Стример гэжтэй их чинь кастер юм шүү дээ. One. All right. Now that's even worse. Now Stalwart has 3. So if Stalwart can За City-ийн position одоо бол эсрэгээр Trend to kill-ийн хувьд бол гоё байна. Учир нь гэвэл тэд зооны захаас Trend to kill-тэй байлчих болно. Daichi Sport урдаар нь Raw Fish Zord-ийн нүдэн дээр гайд ирсэн. Ай дэнтүү хэцүү маа Godless зөрөөд авах хэрэгтэй. Бусд нь хаана явна вэ? Болоогүй нөгөө талд. Godless-ийг үзээц. Zero Alex. Энэ артаа 2-1 гэсэн позишн дээр уртлын high ground дээр Godless явж ирсэн. Raw official яг уртлын high ground руу мөргөж орж ирлээ. Sil Rock Maftex Leader knockout. Хин нэгэн харин тийм. Sidm Cube Trend to kill Jane унгаж байна. IT Alex Sasha-га наасан Raw official суух татчих үедээ counter-оор зүхтаад амжин шүү. Амжсан counter орж байгаа. Дээгүр нь Cloud шахаад ирсэн.
Raw official салж өгдөг 0.5 минут шиг юм бэ. Alexander нэгдээ цаашаа явж байгаа. Trent гэл Vig City Cube бид нокаут өгсөн. IT-г уртлаас нь Leo Sport-ын спегод харин Rot дээрсэн суулчих боломжтой. За, орж ирээд дуусгачих штэ гэсэн чинь дуусгаж явсан газар өөртөө дуусчлаа. IT Sport нэг л нэшнтэй 11 дээр тоглолтыг дуусчлаа. Leo Liquid-ийг хааж ин цусыг хардаа ийм л зустаа үлдээсэн. 10-24. Nowhere to run, nowhere to hide. They had to perish. Sidim Jirog Trent гэл дуусгасан Sidim Sport дөрөв нэшнтэй 10 дээр тоглолтыг дуусгаж байна. Зараас нь 9-р байранд City Sport-ын тамирчид нэг л нэшнтэй тоглолтыг дуусгасан 8-21 тоглож тоглолтыг үргэлжлүүлэх болно. Vibes Sport дөрөв нэшнтэй 8 дээр тоглолтыг дуусгалаа. 7-20. Диарас Delta Plus нагатанд City дээр сууж байгаа тэр хүн тэгээд зоонд жиж болох юм байгаас тээ. Үнэхээр сайн төвчж чаддаг. IT-г үгэн дэмжээд лах юм аа л гэж манайхаа. За стартартын позишнал одоо бол гоё. Гэхдээ Buti Squad Elnet Crew яг уртлын кемпээр хойд бүсээс Mavtax are still going to be in the race because NB Sports they've been dealt a huge blow. Хаги ёо IT мэндэлч анаа IT явахгүй нэ л гэдэг. DRS that they get eliminated sooner or later, but they're pretty much chilling, right? They've got the best compound over there. They've got some concrete cover to work around with. As you know, all these teams have a lot of room. Финалын тоглолт DRS Delta Plus-нд GG болсон. За ингээд DRS Gaming нэг л нэшнэд 7 дээр тоглолтыг дуусгасан байдаг юм. 6 тиймийн 19 доллар тоглолтыг үргэлжлүүлнэ. Энэ 6 тимд дээр Starlord Mavtax. Нөөсө чөлөөний каар яа. Leogos spray out 30% spray out цаашаа даалт орсон. Нэмдэж IT мэндэ яачваа гинэ. IT унахаар дотор пал хэл явчихсан гинэ гамбат. IT араас салангат яваад байна. Бөөнд болдгүй юм багтаал нэ чиг өнөтөж байна шүү бро гинэ. 6 тим 19 тоглож үлдсэн байгаа. Mavtax Buti Squad-аар явж байгаа тэд дөрвөлнэ ш поинттэй. Стартарт гурлаа. Ruthless Aggressive Warriors. За тэгээд Leo Mavtax Top Mini Dynamics Kang Sudden Knockout-ыг өгсөн Raw талд knockout. За стартартын хэмтдээ Raw official тал руу мөргсөн зөвлөлтөө. Тэдний high ground бол хамгийн гоё өндөр цэг high ground. Knock өгсөн учраас Knock-ийн хараас зүтгэлгүй яадгийн. IC the knockout yeta өгч байгаа юм байна. The signs, the semblances of the previous last night's final wrangle. Yeta тос топын зүгнээд явлаа. Really need to stay strong over here. Tops just Elnet Crew-ийн low ground-аас Sandish Sword-ыг унгаад өгсөн. Yeta одоо clown рүүлж байгаа. Trent үгэлхэн тоглолт нэг гоё орж ирж исэн штэ. Яа. Starlord 2 нэшнтэй 6 дээр тоглолтыг дуусгачлаа. 5 тим 15. And this is dreadful for them. Би нэрэн Starlord аврах бол гоё юм авч өгнө гэнэ. Би SS-гээд авлаа шүү. За комент чинь on the kill feed. The Stalwarts they have been dealt with. I do not know if that was the wisest of idea, but that was something that had to be done. Stalwarts were kind of out of options. Raw official Kangsak Trent гэл Rod дээрсэн сутгатаад авч байна. Was prepared for them. And now we are Mavtax Leo Viper дээр knockout гэсэн V Kangsak үзээчтэй. За V-ийн инфагоос Yeta-утаагаас V-ийн зүгнээд явж байгаа. Net damage 40%-тай дахиад 2 дахь net Yeta-утаа шиднэ. doing a little bit of damage and the second one might just get 2 дахь net V дээр knockout явцсан. 3 дахь малатаа ордуусахаар шийдэж байна. must be cussing themselves as Trent гэл Sandish-ийн хугацаараас хоолоо Shakanatар үлдсэн. teammate is far away from him. 5 тим 13. He is far away, and with that, Rick has been eliminated, leaving Sandesh all by himself. Now the entire control is in the favor of Raw officials, the Western. In fact, it was kind of a deja vu moment. Last wrangle also, the Plus of Stalwart Esports rushed directly towards Raw officials, where Yeta Uta was... Leo Sport-ээр тамирчин бол Shaq бараадсан. Leo-г түрүүн л GG болгочих боломж байсан. Mavtax Buti Squad явж байгаа зааны цахад. Buti Squad-ээр явж байгаа цорын ганц баг бол Mavtax байна. Elnet Crew ч Buti Squad илээ. Elnet Crew гуруулаа маань. За харин урталтны тамирч очсон байгаа мó? Гуруулаа.
over there. But now they are just waiting for the next circle shift. That is when all the chaos will begin. All the hell will lose broke. За map жоох уршлаа. Are looking good right Энэ now. хэсэг ямар гоё cover вэ? Ямар гоё хотхор вэ? Having the complete eastern control. Even the split that is coming from the side of I8 can it favor this situation as Sky map leader knockout-ыг явуулсан Кейсэг уртлаас нь захаад Sky knockdown хийж байна. Ингэж болохгүй л байгаа юм да map тагсахан. Элнет Крүү чинь бүтэн скот явж байгаа. High ground дээр байгаа тоглогч нар. Элнет Крүүгийн атлас руу official орж ирэхгүй нэ. Хүүе, дэндүү ил гарчлаа штэ. Үнэхээр цагаан аль мэддэм бах та. Смоклад өгмөр ах юм аа. Смоклж жагаад барьчмаар ах юм аа. Зоонд ороод ирсэн байгаа штэ уг нь. Explosion damage map Leopard 2 дуусчлаа. 5 тимийн 10. Back alive, but look at that claw. He's just scratching his way through, just proning down, inching the gap. Элнет Крүү Sky нуртлын high ground дээр бусад 3 нь арталт байсан юм биш. Тэгэхээр ч одоо үнэхээр хоёр талаас нь буудчихж байгаа юм байна. Where I8 really need to be watchful because one wrong step and they could be down. Official Элнет Крүүийн Fufus Sky хоёрлоо төрөний шахаж байдгүй. Zayeta утаг одоо сайн дэш татлаас knockdown-ын official claw solo. Sandish Yeta утаг гүцэтсэн зар Вигийн өшөөгч авч ин да. Fufus knockout claw ирж хараад Sky-тэй үзнэ. Trent Tuchel 12 хэлний шумандтайгаар 5 дахь банд тоглолтыг дуусгалаа. 4 тимийн 7 тамирч үлдснээс Элнет Крүү бол 3-1 бүрэлдэхүүнтэй үлдсэн. Officials they have made it into the top 4, but again a grenade comes from the side of Sky, but Claw he's just trying to scuttle back to safety, repositioning himself time and time again. Yeah, баг очиж шүү need range. Yeah, I mean at this point, you know, Raw they're definitely digging in deep, right? Especially considering they are the team at the extreme bottom of the ocean. They still have managed to make it to the top 4 again, and they will have to do anything and everything to try to make it to the top 3. Map volley Элнет Крүү хажуудлаас нь чанаад өгдөг бол гоё дээл дараалал нэгэр нэ. Санснаар болдог бол. Энд Sky-ыг нь Cloud дуусгаж өгөөд. Яагийн хоёр тамирч ямар сайн гиндаж нэ. Битүү Smokeless Shaka бараад л гэж. Одоо Shaka-наас гарах хэрэгтэй болж байгаа. And Claw might strike. So getting a little bit of a reinforcement might not hurt him because they realize they need to clear off that western angle, and if they can successfully do that, then it could help them in getting another chicken dinner for them. They too had not been the best for Illuminate, but seems like in the final day they could write their own script. As Leo Esports Map volley chicken идэж байх уу? Sticky situation, they have to get themselves out from those little shacks over there because you kind of get a lot, you kind of get hindered a lot. Viper-ийн дээл худлаа явчихнаа. Аль эзний клуб бол доош логоноо татсан. За Liquid Air тамирчин Blank дээр гүйж гарч ирсэндээ Shaka-наас харна. Уртлын Vacant Drop-н дээр бараг очиж cover-лах гэдэг юм шүү. And now it's going to be a little far-fetched. Volley дахиад наашлах хэрэгтэй байгаа юм байна. Зоргоо мүлэх хэрэгтэй бол чинь Navax дээр high ground-аас харж байгаа. Элнет Крүү зоогоо хараа. I kind of cannot understand what a Viper. Яатай зүгээр Элнет Крүү байлдаад 1-2 тамирчнаа. Тамирчныг нь суулаад өгвөл дан соолоо үлдчихүүлтэйгээд бас боломжгүй газар байхгүй шүү дээ. Had he gotten a little bit of altitude over there, then things could have been better. But at the same time, I8 just wants to keep as much of territory control as they can, as the final fight seems to be breaking down. За тэгчих штэ залуу минь. It's kind of a stalemate situation. All these teams are just waiting for the next circle shift. And maybe just waiting for the opponent to come. Дараагийн зоны шахаг жижигхэн уршлна. Valley, he's having the god gun. Sky Cloud дуусгаж байна. За 3 тимийн 6 үлдсэн. Raw official 8 elimination-д 4 дээр тоглолтыг дуусгаж байна. Гэхдээ л бас дундаж сайн тоглолтыг үзүүлчлээ шүү. Raw official. Chase-ын лувсандаа үндсэн кастер болоод үнэхээр гой кастлах юм байна. Таг нь баярлаа. Silent Crew болон Leo Sport-ийн дүүл явна.
correction whatsoever on the Энэ хоёр тэгээ би нэг нэгийг дуусгаад вот чик гэдэг нөхцөл байдал үүсэж магадгүй байна. Нэрэ шүү. Гэлцүүлчмаар ахын маань хоёр бие нэгэ те. Нэгнийгээ дуусгаад ч юм уу нэг нь ганц тамирчинтай үлдээд ч юм уу дуусмаар ах юм. Воли бол Тэст эцэг хүртэл хөвтмээр энэ да вот дээр шот очоод байна. Хайтами Sky дээр нокаутыг өгсөн. Sky-г чичрээ дуусгах шийдсэн Хайтами. Mavtex volley-г үзэжлээ. За ингээд Mavtex-ийг дөрөвлөншөнтэй rank 3 дээр тоглолтыг дуусгаж 3-2 дүүгээд Jasper-ийн тамирчид эхлээд Crute-ийг болно. Гэхдээ Sky дээр нокаут явуулсан. Үндсэндээ бол 2-2 дүүэл явах юм аа. Sky дээр хэрвээ Viper за ингээд нокаутж харин хэцүү шүү. Liquid-ийг дуусгацсан. За ингээд цаадаа тоглож шүү. 3 тоглож зэрэг шахчнаа. Хүний илүүтэйгээр элнэд Crew чиг идэж таарлаа. Санжаа нэрлээ гинэ. За. Over this game, Haidami just hiding behind that little box, but for how long can they do that? Наваг Haidamиг нээдэр дуусгачлаа. Элнэд Crew чиг идэ. За ингээд хараач манайха одоо энэ чиг идсэн хүмүүсийн цариг та нар харсан уу? Чиг идэд бүр ингээд станерэ бүр хамаг хөлс баасаа урсгаж хамаг ид исээ шатааж ингээд нэг арайгаж ингээд чиг идэл ста ёо гэж амсгаа авч байгаа. Тэгэхээр та нар түрүү статартыг харсан уу? Яаж сууж байна? Зүгээр л нэг хийдэг юм хийчээ сууж байгаа юм шиг царайтай сууж исэн юм сте. За ингээд монголчуудын чигний range тасарчлаа да дундаа. Элнэд Crew-ийн аврал ранкинг 9 руу орж ирж байгаа юм байна. 1278 damage-ийг үзүүлсэн 6 elimination point хийсэн 16 total point-тай. Mavtex тэр хойдлын задгаагаас маш олон нокки зэрэг авчлаа л да. Жохон оройтод хөдөлчүү. Эсвэл нөгөө байрлалын нэг тийм онцгүй нөхцөл байдалтай байв уу Mavtex. Уг нь бол гоё бутискотоор явж ирсэн. Би бол Mavtex бас гоё найлга тавьсан байсан шүү дээ. За ямар ч гэсэн бутискот явж нэг ч хүний гарлаггүй явж байгаа учраас Элнэд Crew бол урталтай хоёр тоглож нь гарцсан байж нөгөө хойдлын high ground дээр хоёр тоглож нь үлдсэн. Үүс төгөлдөр хаа оройм дөргийн орой сайхан өнгөрч нь амралтын өдөр юм дээ. Тиймэрхүү юм болчлаа л да. Зэдэд. Нэг дор 3 нок явцсан л да. Айгу ойрхон зайтай нок явцсан. Дамга оройм дөргийн орой сайхан өнгөрч байна уу? Амралтын өдрийн дөргий. Зүгээр хаа дөрөв map байна гэсэн maps ямар азгүй юм бэ л гэж байна. Аги хаа оройм дөргөөр сайхан өнгөрүүлж байна уу? Бям дорж гэдэг ч дөрөө мэн дээ. Систем 2 одоо алаад өгөх хэрэгтэй л байна гэж байна. Now what a change of events that was in Erangel, right? Just when we were thinking the battle between the top 4 was proving really hot and Одоо 3 map үлдсэн шүү дээ. За нарта цаанаасаа podcast нь тасарч байна. Tracer нь лувсан дог Stallard дахиад чигэнт ч бол гоё доо гинэ. Өнөөдөр сүүлийн өдөр
Ирка Циркус Entertainment. Хүүе 500к дэнэш ороод ирсэн. Дэнэш. Get a chicken dinner early on in day number 1, but ever since it has been a road down. So at this point, somewhere down the line, Sitim have to redeem themselves. Miramar has been one of their go-to maps where they have kind of achieved majority of the success as we venture along into the deserts, and we find, or rather on our path to find whoever gets the chicken dinner over here will have a major advantage, at least out of those top 4 teams that we have. За, тоглолтын дөрөвдөх map. As we head in, it's, Сая Google Chrome шууд their минийх default flight уншаа path. болоод We are looking from water гарч treatment хөөдөд to уншаад this, алга because болчтой. none of these teams are gonna have a Яаж lot юм of trouble. Батам dropping Ророй минь down. дээ. За, So 500k today's хэлгээсэн first, zone Elka that we Circus witnessed, Entertainment in баярлаа. the first game of Miramar was a 500 little мянган bit төгрөг down пи slope, баяжсан. and it went towards Батлаадлаа Minase ажлын Valley, өсөө. somewhere around За, that region, цаар a ахмадагаас little bit лас tilted хийж to that чиглэлтэй side. And, airplane we did руу see, явж байна. well, the Та нар chicken намайг dinner гараад went to атагцсан Mabitech, хайч өгöd but гайхсан уу? this time, Зүгээр өстэй. I really wanna see Батамөр something happen in the орой round минь table. дээ. Орой сайхан үргэлж байна уу? What about you? Oh, I would love to see something happening towards the northern side, be it OSS, Crater Fields, even the territory around Crater Fields is not so easy to play around. We have Хаха, certain яаж bridges, нэж вэ certain хаагаад higher нэ. grounds, Миний certain нийт гоё lower штэ. depths. So that area itself is Яаж л яаж easy, нэ шуурна. easy to play За around ингээд with. таар And ахмад at the өдөр same map time, text буусан opponent дээрээс teams don't guys have so cross much the information. volley. If you're a team Ра dropping official towards иргэн урд Pure захаар Defense, towards southern side, IT Sport you're Area not захаар so place in the aware center of the power geography grids дээр of татаж Crater байна. Fields, but looks like your wishes are not going to be granted because Crater Fields is out of the picture. But maybe we can have a IT circle одоо нэгэнд somewhere towards хударсан power цаашаа grid. өрсөлдөгч That ур could be a чадвартай possibility. стандартын If юм that чинь happens, стандарт well, явсан the players of дээрээ Leo, гинэ. they are going to be very happy. Хамаг хүн үргээд алга Well, I боллоо mean, at гинэ. this point, Юу миний нийт нэсэн. Yeah, За few гоо teams ха. like let's say Зүгээр сайн нөгөө намайг Taken энд гарцаад successfully юм хийж take байгаа over оронд those гарчиж hills. байгаа They're илүү gonna be really хүмүүс happy тасарчлаа гэж бодоод. about that DRS. I think Sitim had Google always Chrome been шууд posing ажиллахаа a constant болчтой. threat, but things seem to be a little different over here. Sitim, they've decided they'll be sitting it out at Los Leones I-8. However, they are not showing signs of getting towards Los Leones. Maybe they will eventually, but they're kind of looting out at the, you know, Зэнэл just the тоглолтын дөрөвдөх serious map тоглолт parts of, хэзээ Los 50-60% Leones. хүрсэн That is what байгаа. their intention is, which is kind of visible right now. Leo Esports, we have always seen them. They kind of go around with that spread. Одоо энэ араа 11, They 12, sort of, за тэгэл 11-ээс хойш do 10-аас each хойш other, ч юм уу and баг then таймерчид they kind of, Overall tend rank to шилдэг take a high 12-та position, багтахын high voltage, төлөө however, болоо одоо үнэндээ they've өвхөө taken хатан over зүтгэн Picado. сүүлийн So энэ they're gonna 3 be map really болол happy бас with л ширүүн where they болох are бах. right now. Элбаза They чиглэлд seem to NB get Sport-ын things тамирчин done, нэртэй and шин. this particular circle, I think kind of Инх tends to хотгон хаа end өрөөм дээр mostly өрөө сайхан around гөрүүлж байна уу? the eastern side of El Pozo, sometimes around the Picado Hills. So it's going to be interesting as to see who the circle favors in Уухгүй бол this айц чи one гэдэггүй нэ game, яг because нэ. I Аги think Баянжал хаа өрөөм дөргий. they have shown to be one of those teams that has kind of really faded out with every passing day in the grand finals, right? They were kind of in the top 4, and then as the days passed, they kind of went down, and at the point where they're not at the best of positions, to be honest, way down below. So not where they're supposed to be. They're still safe. They will still qualify for the SC Championship, but not the way I would have seen IHC done that. 100% agree. The way they started the grand finals, day number 1, IHC was performing really good. In one of the send-off, they came on the 4th spot. Then again, they were delivering good performances. Yesterday also not so shabby, but today, IHC, even in the previous game, they were in the bottom 4 in the match ranking. So yes, IHC,
They will qualify for the SAC, but they really need to work on few things. The Vibes mistakes which Sports. are been happening, so that they are looking super strong for the SAC. But talking about this particular team, 4MV as well. Last Miramar Уух looked орчиг like is the иддэг game for the дээ players of гинэ. 4MV, Манайхан considering the хотлоо reputation уух of the шалтгаа circle, зүгээр the way it was formed. But right now 4MV this муу still can e-спортын has the тамирчтайгаа complete southern холбоод control in the favor, because the only team that is coming from the southern side are the players of Raw officials, which 4MV are aware of. So they are going to be prepared about the players of Raw officials. On the other side, talking about a team that is in a very good spot are the players of NB Esports. Even NB Esports, they are also looking for a chicken dinner fixes, because yes, they're showcasing a consistent performance. Previous Miramar, they came so very close to getting that chicken dinner. So this time, Баасан зэн ган зэрэг 20 минутын юу болж байгаа дүүнраа гэсэн байна. За тоглолтын дөрөв дэх маф явж байгаа. control is in the hands of NB Esports. Yeah, I mean, for NB Sports, apart from Өнөөдрийн that сүүлээс first, 3 дахь Miramar мap. game, the next two haven't really gone the way they have planned, right? So it's been a little bit of a setback for them, and this is perfectly the time to redeem themselves. 3 дахь матч дээр The Relnet Crew-гийн exact чиг game хийсэн where шүү they Батгонтхаа. have to get a few points on board, at least 10 to still keep them in the race for that NB Sports. number 1 spot. But NB Анхудаа мөрөгслийн лиг төгөл тавьсан баг тамирчдад бол маш гайхалтай тоглолтыг үзүүлээд бид бүгдийг огшоож чадж байгаа баг тамирчид. The counterparts, especially Stalwart. I mean, Stalwart seem to be surrounded from all sides. Now we've seen Stalwart in multiple situations, just especially. Эгийг MUNZU кастер гаш шүү гэнэ баярлалаа бро. Байрлал хэлж өгөөч гинэ. Interesting to see what sort of Сая approach rank they би get харж to чадаагүй from хаа. their Би яг side нөгөө in rank this гарч явах. particular game. Миний Google Chrome Talking about болохоо YouTube the уншгаа rest of the болчтой. pack, Тэгээд if you take a look at Skylight's game, тэрийг a team янзлах гэж that was гараад absolutely буцаж орж ирсэн. dominating day number 2 suddenly have vanished from the face of earth at day number 3. Just when we thought, if Skylight's gets to a really good start, I think they could also have been one of the contenders to take the top spot, but seems that's not За the case. Picado-гийн As эсрэг I high would ground expect дэрхэн гараад some ирсэн crucial бэ. information there on the players of Leo. And we'll not Өнөөдөр take any Cameron shots, Nane we'll not гэжтэй threaten them гинэ. because, there's Cameron no их point. Even if боломжгүй they get a болсон. knock, they really cannot Мөрөө go in for the бодоогүй push байна. and get the squad wide. And Trent for to now, kill. I mean, it still could be anybody's circle as long as they're secured over there. Бас л If I ураатай байна get шүү control Trent of the kill-ийн. field, then, Picado Hills, Юу then нь л that топ could 5 be дүлдээ really л fruitful уралцсан for гэдэг them. шүү But дээ. at the same time, it is getting contested. Maybe Seal Esports has shown some intentions to mark that as their territory. Би YouTube дээр үзэж байгаа шүү. Манайхан Facebook гацаад болдоггүй гинэ. Окей, пүрүнэн пүнийхаа окей. Юу болоо про гинэ. Сая харин миний Google Chrome шууд уншгаа болоод YouTube руу орж болох болчтой. Тэгээд хаагаад ээжжээсэ. Дахиад уншууллаа шүү дээ. Би ч өөрөө мэдхээ боллоо. Интернет нь зүгээр агаад идэг. YouTube нь уншгаа болчтой. Сүүлээс 3 дахь бие 4 дахь мафийн тоглолт явж байгаа. Баадрагцээ усанд оронгоо үздэг баатар болоод байна. Усаад үргээд хөвтөөд үзэж байгаад уцаа усанд угаачглаа гинэ. Нэрээ юу? From the waterways where they were picked off, and in fact TRZ became the first team to be eliminated from the lobby. Баут Цэрэнгахыг хэдэн тим байгаа юм бэ? Монгол гайс гэсэн байна. Монголоос 7 баг тамирчид оролцож байгаа шүү. Сая аль баг чигэнд вэ гэсэн. Сая Relnet Crew-ийн чиг хийдсэн. Talking about Raw officials, this is a team that is fighting with tooth and nail to qualify for the SAC. The way they placed in the last game as well, 12 points to their name. All they need is a chicken dinner. They are hoping for that chicken dinner, and if they get it in this one, Манай модератор ийм ширүүн штэ хараалыг урцсан комент явах юм ба шууд remove хийждэг. Yeah, I think for Raw Сүүлийн өдрөө гинэ тийм ээ сүүлийн өдөр цолмоо. hitting the markers right, especially in the previous game, made a really quick rotation down south and ensured they went out for fishing pretty early. And who were the victims? I think it was none other than Kunyo TRC. They were kind of left stranded, and as a result of which, the players of Raw managed to get a really good game. And the big question, however, is it going to be too late for them? Because at this point, they have no room for error. Болор алаадаг залуусаа л гэж. And it is done and dusted for Raw officials, and that would just kind of break my heart because we've За seen Placement this Center team, Power especially Grid дээр from the татсан last зоны triangle, центр дээр Stalwart болон yesterday, Leo Sport High and, Voltage явж they've байна. been, getting За some бүх decent, баг тамирчид points on ерөнхийдөө board. зоонд It ороод was ирсэн. the Харин first, дараагийн зооны they шилжилт had хаашаа вэ kind of гэдэг нь тунц сонирхолтой болно. messed up, and this is the circle shift that I was За talking about, уршгаа right? Loslands-ийн This kind of баруун forced хойдлын high towards, ground the руу southern, үндсэндээ Picado high Hills, voltage байгаа where position Seal дээр has зооны already центр. established the dominance. Stalwart энэ чигээр There is рот хийх юм some бол уушаа signs Leo movement Sport дээр where мөргөж either очих
or high voltage could benefit Магадлал from маш that. өндөр болж But байна. high voltage, knowing them, they're not going to come out of their compounds just yet. They've got the god building. They could, just remain over there. But for Miracle Vibes, seem to, Дондог гал мандах эцэг go show go intentions of гэсэн trying to байна. contest that. At the same time, we've got a plethora of teams trying to get in close, and this is not going to be good news for the likes of high voltage or maybe the others, even for Medical Vibes. Баучран гаахыг анх удаа чиний кастыг үзэж байна гэнэ. Баярлалаа. Тавтай морил. MUNZU Pavjam caster page хуудсан дээр follow дарж бидэнтэй нэг дээрээ. За тэгээд live stream share хийгээд үзээрэй. YouTube хуудсан дээр мөн caster MUNZU гэсэн channel дээр нөхөр live stream зэрэг явдаг. YouTube хуудаснаас ухрааж болон нөхөж үзэх боломжтой. This team has improved their gameplay in the grand finals because I do remember on the very first day they were struggling. Their players were getting picked off out in the open. They were not able to. За Бикотын high ground дээр Leo Sport-ын тамирчид гарцсан байсан доошогоо буугаад camp бараад аваад ирлээ. But now Leo Esports, yes, they are still playing in the split, but this time it's a 2v2 split that is working in their favor. And they know when to Батлага за альва эцсий хэлсэн байна. So this time they are looking much prepared, and every time Leo Esports they find themselves in a very good spot inside the circle. Now also they're having the control of those Picardo hills, scouting the area, moving a little bit. Vibes Sport-ын цаатлын compound дээр NB Sport-ын тамирчид орж ирж байгаа юм болоо да. Mavtex Burn дээрээс рүүл зөвжийг дуусгаж байгаа мó. Дээрээс gaming рүүл зөвжийг алдаж байна. Багийн айхтраа ижилэг алдлаа дээрээс gaming. Map-ийн эхний элнэшнийг багтаа авчирсан. Дахиад мах идэж уугаагүй. Not good news for DRS. Сил урагшаад үнээр 12 л гэсэн байна. Those constant threat every single time, right? Trying to get inside the circles in Miramar, and now especially with one man down, they have to play with three. It's still fine. За T2K тэрэг IC Sport-ын тамирчид явж байгаа. Serum Desert TRC shot дээр knockout-ыг өгч байна. As Sitim managed to get a knock for themselves, and they're going to be happy. As many knocks, that is going to be really helpful in them trying to solidify this spot in the top 12. But as things are right now, not a lot of fights have broken out, and we can feel the intensity of these teams, the pressure that they are under. And I'm still, kind of hoping to see the wild dogs to kind of just come out of nowhere, just try to cause the chaos in the wheel. And then Los Angeles баруун захад Setim Sport-ын тамирчид за TRZ-тэй байлж байгаа. But Salvat, like you can see, they've taken over the Picardo Hills. High voltage have gone a little down south. NB Sport-ын тамирчид болон Raw official-та дараагийн Plays-ны центр байна. Stalwart орж ирдээ Skylight-тай тулчих магадлал маш өндөртэй байгаа бол баруун талдаа зүүн талдаа DRS Gaming, Mavtex-ын Diraz Guys-тай rotation давтаж магадгүй. IC Sport Train to Kill болон TRC-г мөргөж орж ирэндээ. Ханга орой мэнд хүргэе яруу сайхан гүрж нэ дүү. Нэг кашэр үрсэн маань баярлалаа та нартаа. Now especially for Medical Vibes moving around, for Medical Vibes need to exercise some caution. They need to be disciplined about their way of approach, because look at them. They've got Leo in front of them. From their backlines, you've got Skylights Gaming. Any single moment, even Stalwart could knock at their doors. And going to be really a tough task for Salvo. За Didas Slayer дээр knockout, Precious дээр knockout Trent to kill талаас явчихж байгаа. Jane Vic Didas Guys-ыг ерөөхдөө бүүслээд аваад ирсэн. Уртлаа хайрграмд сайн дэш харчин. Slayer за Түр Love 2 цаашаа явна. Татнаа өөр арга байхгүй. Rod дээрээс Jane Spray Түр Love-ыг сугалж байна. Didas Guys-ийн хоёр тамирчна Trent to kill талтлаа. He's fallen down. Things are not looking easy for the players of Dead Eyes. Even making an escape was not so easy. Dead Eyes Guys-аас is trying, but хоёр толгож үлдсэн. going to hunt for them. I don't think so. Jane with the vehicle. Trent Tiguiлийн хоёр толгойн шин point нь орсон. TRS even they have Aras Mavtex-ийн залуучууд rotation орж ирж байгаа юм байна. Serum IC Alex дээр knockout Setim Sport болон IC-ийн дүүл. За Setim талаас IC атлаас нугас рот хийж орж ирж байгаа л да. Яа харахгүй таарна. Mavtex-ийн Trent-ийг Суяг нүдэн дээр уртлаа хайграам дээр volley дэндүү задгаас спray авч ин да. Суяг дэш ахиж гарч ирэх юм бол спray volley дээр нэвчүүд орно. Mavtex Trent-ийг гэлтэй байлдаж нэг үзэж нэхэд илээ уралцлаа. He is a little far away from his teammates now. Grenades are coming in, and Valley just survived that grenade. Oh yeah, I mean at this point, Mavtex have just that advantage of playing around the ridges.
still under that dip though. If T2K can take over the hills and maybe reach Лё or хайтами change NB the сектор control over нокаут. the eastern part of where Mabitex Лё спорт are, болон NB to just try to спортын дүүл pincer them явж through. байгаа. And that could be a death trap for Mabitex. But we know Mabitex have been looking really sharp, really good in this particular map especially. So they should have a few tricks up their sleeves. Сайн дэшээс эвгүүнэд Mavtex тал руугаа явж ин шүү. Pressure with all those grenades just hitting right over them. Диараас тренд But, килэн мөгж орж one ин good гэж knock байхгүй and, л ах та тий. We might see them just charging in. Мөгцөө орой мэтэр яаруу сайхан мөрүүлж нөө ардуур нь диараас хараа тэгээд өнгөрч байгаа тий харж байгаа. Диараас бүр ситем спорт тал руугаа орж байгаа юм. IT God ситем double knockout өгсөн. And Cassie, he has to keep watch. NB Sport зооны центрт байсан хэвээр I was hoping him to do. NB Chain Sport is in a дашигтай really зоонот difficult чинь. position right now. If he could change his spot and go and assist Rig and try to get a different angle, then maybe T2K could be able to see this through. But seems like they want to escape. They want to make a run to get themselves inside the circle. IT God ситем double дээр за тренд тэгвэл диараас та байлцсан. Гой шүү хоёр knockout явчлаа. Big sharks in the ocean. Диараас гейм double knockout таасан тренд тэгвэл тэм бусад тамирч дуушаа шахан Killer White идэр цаашаага бас гарна гинэ. Диараас хоёр талж GG. Диараас Guarantee дээрээс Dirais on top тэр knockout өгсөн. Диараасын салаад явж сараа урталт нь хоёр талж очсон байсан тийм. Яаж ч хоёр талж тренд тэгүүлийнхэн дуусгаад авч байна. Guarantee Slayer нар IT Sport City-нтэй Last Lance руу харин шахаад аваад ирсэн. Guarantee Slayer дуусгаж байна. Zadiaras Gaming нэг elimination point-тай тоглолтын хамгийн их нь буюу 16 дээр тоглолтыг дуусгалаа. TRC Verix Mavtex Theater knockout гэсэн Volley Burn Yana Explosion damage-ээр дуусчлаа шүү. Poo shit. Mavtex нэг elimination-тэй 15 дээр дуусгаж TRC дөрөв elimination-тэй болоод авлаа. Map-ийн rod дээрээс нь бүхтэн твэрчлээ TRC. Нүүрсэд нокерсон Assassin нүүрсэдээр knockout өгсөн Assassin-ыг зөрүүлээд топ ноклож байгаа Atlas Malik гарч ирнэ. Унгаад өгөн штэ IC тэгэлгүй байхад Prop-ин дээр IC knockdown-ыг уулцсан. Жигэл ганцаараа Malik жигэл машины завсраар спрей өгөөдэй штэ. Stalwart-ыг дуусгачлаа. Stalwart elimination-тэй 14 дээр дуусаж байна. Үнэхээр алалцаж чадж байгаа. Одоо энэ сүүлийн тоглолтод байхгүй юу? Одоо бүр үнэхээр бүр улаа ирцэн одоо чих нөгөө зүрхний хийтэй гарууд л үзэж байгаа. IT Sport City Desert руу шахаж байгаа Zol тийм үү? Desert Atlas Zol. Тийм үү? Desert Zol нь дуусгаж байна. IT Sport 2 талын шмойд орсон. 13 тимийн 46. Trent тэгвэл зооны цахаас давж орж ирнэ. Sandish Godless the J knockout өгсөн. Sandish уг нь уулаа. Godless-ыг Sandish чичирчнээ эндээс дуусгах үзэж байгаа байлгүй. Гэхдээ л нэг хамтдаа явж өгөхгүй л байгаа даа да IT Sport. Заавал энэ тэнд нэг тоглож унгаж алдаад байна. Both these teams have taken EL pretty early into the game. Now a golden opportunity for the likes of Miracle Vibes and NB to build up a lead. And this is the moment where Stalwart and DRS both must. IT Sport-аас дэмэс Zol нар уулсан тренд тэгвэл мөгж орж ирсэндээ наалталт нь болоогүй Didas Slayer байгаа. Slayer Victor knockout-ыг өгч чадсан. Энэ хооронд Slayer гоё тоглолтыг хийгээд нокыг өгчлээ. Zol руу Sandish нээд явсан. Zol руу Sandish нээд knockdown өгсөн. Demo. Sandish Victor revive хийгээч хүнээ барихгүй чичрээд штэ ой. Jane Rig 2. Suyog Jane Blue-ны гатан талаас Suyog 2 нокыг барихтээс Demo Zol 2 барилцаад босоод ирвэл гоё да. Jane Blank-ын дээр гүйж яхад нь Slayer унагсан. Didas-ийн татаж гоё тоглолтыг хийж шээ. Уг нь бол за хоёр босоод ирсэн гадна талд хоёр нокаутыг барьж байгаа мэдэрч чадаад өгнө гоё юм байна. Didas-ийн нэг elimination-тэй 13 дээр тоглолтыг дуусгаж 12 тимийн 42 үлдсэн. Гадна талд хоёр тамирч нь хоёуланг нь босгочлоо. Инфо байхгүй л тээ. Ямар инфо байх вэ? За тийм наалтаа гараад Баашингийнхаа зүүн бэклийн болол уг нь гоё л байна. 3-2 двэл Yetawata Silsoul's knockout өгсөн. Zol улаацсан. Zol Sandish нээд knockdown хийчлээ. За Demo ганцаараа үлдсэн.
Яа, дэмэг дуусгаж байна. IC Sport 2 нэшнтэй 12 дээр тоглолтыг дуусгасан. 11 тимийн 38. Yeah, T2K, I think. Сил Rock Беканерыг ruthless aggressive warriors-ын чанаад эхлээ. Санчер ганцаараа соолоо үлдсэн. Was kind of proving themselves to be a threat for all. Бүти squad эсрэг Санчер дэндүү ганцаард нөөрэ тусал тустай. Sanchir barely with a sliver of HP has to come out of his Санчиг дуусгасан. Сил Sport 11 дээр нэг elimination-д тоглолтыг дуусгаж байна. 10 тимийн 34. Үхтлээ үзэж байгаа. За одоо л үнэхээр нэрээ нэхэд илүү уралцдаг байхгүй бид нар. Их тулах сайн ороймон төргий. Сүүлийн матч хүртэл одоо нэрээ үнэхээр эднэр бол өгсөхөө үзнэ. 20 kill 6 elimination-д 10 дээр тоглолтыг дуусгаж байна. 9 тимийн 31. That Sitim was sitting right next to IHC, and just when Team T2K recuperated from that situation, they got wiped out in a jiffy. Raw official official-ын тоглолт Монголд амар нэгтэй байгааз манайхаа ажиглаж байгаас TRC Raw official. Skylar's gaming are ready to strike, and it's better to go by the play zone rather than giving away your finish point to the opponent. But let's see what's going to happen. How many first hits does he have in his hand? Because Skylar's 9 тимийн 31 тоглогч. they are not moving away. They are still looking towards assassin. 5 цагны шахаа явагдаж дуусгаад минутын хугацаа үлдсэн. Just few meters out in the open to cover, which is not going to be easy. And with AJ blowing up the vehicle, it's going to be a tedious task for him. Eliminate crew Wolfies Sitim Cube with the knockout with Chen Cubic Wolfies гүцээсэн. He has been dealt by Woofies over there. I8, they are having the entire southern control, and Sitim, even they are down to a single player. Yeah, at least as of now, good news for all the NB fans. Sitim сатаа тоглогчтой үлдчихлээ. For Miracle Vibes. Vibes Sports. Set on a war path. Бүтискод NB бүтискод ирэж place in the high voltage дуусаж инхүү high voltage 4 үлнэш модтойгоор 9 дээр тоглолтыг дуусгаж байна. 8 тимээ 29 тоглож үлдсэн. League stages and the grand finals. And if for Miracle Vibes Зүгээр юм дуусах болоогүй байгаа шүү монголчуудаа. As look at them, the tension is definitely there. This is not the for Miracle Vibes we are acquainted to see. Usually at this point they would have made a push on Kunyo TRC already, but now they are playing with utmost caution. They know how important this game is, and they know how crucial it is for them, and the same can be said for the likes of NB Esports, who have had a rather different style of approach. They're much more balanced as a team. They really know when to notch it down a little, and that is exactly what they've done. They've got a really good spot inside the circle. They've got nothing to worry about. With For Miracle Vibes, they finally have to make a move, finally have to make a dash inside the zone. Now what is going to trouble them? 8 тимээр зоны центр NB Sport дээр татсан хിവэр байгаа. NB Sport энэ зоны центр аль өглөө ирлий геймд татаж эхэлсэн юм. Eliminate Crew Sky Raw official Kangsa Nocturne хийгээд авч байна. Seems to have been taken a blow, so I8 have their attention divided right now. Now this is a perfect time for Miracle Vibes to maybe spot one of the players out of Kunyo TRC and instantly make that push. Well, they can make the push, but NB Esports and TRZ, they are being silent for now. They have the circle, they have got everything. On the other side, I'm worried about the players of Leo Esports, because one side Skylar's хамтдаа явна гэдэг нэг тийм тоглолтыг хийж чадахгүй л байх шиг санагдаад байна. We have the players of Raw Officials, and looks like AJ wants to have this fight. Raw Officials, they have a good ridge under the control. They do have good covers for them. And Leo Esports, all they have is an open concrete. And AJ, that smoke is already inching closer as За Leo Sport-ийн Raw official Escalate-ийн дундуур Raw тэгээд явлаа та. Zord Leo SAS extra knockout-ыг хийсэн. Leo бол яг хоёр багийн дундуур хийчихэж байгаа. Zord-ийг Escalate AJ онгож байгаа юм уу? Энэ би Sek онгож байгаа юм байна. Claw Leo high time дээр knockout-ыг өгсөн. Leo Sport Missy Smokey Ууша заруугаа орчиж байгаа. Атлаас нь Liquid зооны зах дээр. High time дээр угаасаа revive хийх боломж байхгүй. At this point, DO Esports, they've kind of been proving themselves as the wild cards, right? Every single time you kind of tend to discard them. Cloud я хайт тамиг гүйцэлээд за ингээд 8 тийм 27 татаж үлдсэн. Liquid Missy Smoke зар гараад ирсэн. Vibes Dog Net Crew Wolf's the knockout өгч байна. Sitmin сата толооч Jiro зоны захад. And all they've got to do is just pick the right fight.
right? They cannot afford to lose on numbers right now. They need a few elimination points nonetheless, and they've been silent so far. They haven't been getting into a lot of action. TRZ Mamba Vibes Doctor knockout гэж байна. NB Akasa Vibes Easter knockout за Vibes-ийн тал талаасаа 2 нокыг авчлаа баг дээрээ. From for medical vibes, and now hell's falling under, the skies are falling for down for them. As for medical vibes, not just they need to get their players back up, they somehow still need to manage to find a good position inside the Ilnet Kriskaya Vibes Easter knockout-ыг өгсөн. There you go. East had just gotten revived up, but I8 they're gonna start Яа, Жира дөрөйтэй удаас малатаа ороод ирсэн. Oh, they are going to punish, but right now our officials are inching. Escalate Agent Yal Liquid унгаад авч байна. Kangs Ilnet Kri Wolf Easter knockout-ыг өгсөн. NB Akasa Vibes Apex унгаж байна. Скаласны мал Yal Liquid-ийг үүссэн. Sidwin Jira Raw official-аар татаж зэрэг шахацсан. Жирагаас гоё нийт явна да. Гэсэн чинь байсангүй. Sidwin Sport 5 нэшинд 8-д тоотыг дуусгалаа. 7 тимийн 25 тоглогч. On the 8th spot. Now raw officials, they have the control of the eastern periphery of the circle. They have the numbers, but they're susceptible to those grenades that might come in from the side of Claw over there. And looks like Sky is going to reposition himself inch closer inside the circle, but Boofies is still at a very weak spot. Along with that, they have 4MV also on the other side. So I8 little bit in a shaky position right now. They have to find a TRZ Mamba Vibes Doctor knockdown-ыг өгсөн. За Vibes налж нар зооны цахад тэр та маш өндөр дэмэж өгөөд TRZ талаас бол дэндүү задгаад ир юм байна л да. Дахиад жилийн кригийн ухтаасан спрей өгөхөд бэлэн. Rotation хийж нааша зоорго ороход маш хүндрэлтэй болж байгаа. Exhilarating at this point because this is pretty much NB Esports' game to lose. Ядж хатан зооны эволюшн шахаад хэлсэн. За уушгаа чичрээд явсан. Explosion damage дуусчлаа. Vibes Sport нэг л нэшэндээ 70 тоглолт идэж дуусгачлаа. 6 тимийн 21. NB Sport-ын тамирчдыг чек хийгээд харидаа одоо тэгээд Sky plays on the Kangs knockdown Vubus knocks зэрэг нокорсон. Raw official талаас ноколж байна. NB Monday Sky-с нэмээд knockout. Sky-с no fear ганцаараа солоо үзсэн. Артаас нь AG Mrs. Smoke-ыг дуусгад очиж байгаа. Lia Sport 6 дээр тоглолтыг дуусгасан. 5 тимийн 17. За NB-ийн залуучууд тестгийм шүү те. Эцсийн мөч хүртлээ үзнэ. Eliminate Crew double knockout дээр Viper 2 knockout байх гэж оролдож байгаа. TRZ Madcat уушгаа нокийнхаа артлаас he's out for blood. He wants those crucial kills, and if they can do that, Kunio TRZ will be in a really good spot at least to qualify for the SA Championship. Well, certainly we can because they have the numbers. They are having a very good moment. TRZ-ийг 7 альнаш монттой явж байна. Their favor and NB Амар сан тоглолтыг TRZ хийж чадчих штэ. Rare X. Perfect moment. He shied away, went into the covers. Now they do have a good NB Monday нэт Rare X-тэй knockdown-ыг амжилттай өгсөн. globs, a perfect grenade. 2 full squad хоорондоо таарсан байж байгаа. Moment where they have to go Sekig Sky-с no fear ngож байна. Sekig үргэлжлүүлээд шууд байрчнакаса. Sky-с гуруула зооны гадна талаас. Зооны гадна талаас орж иж байгаа баг Sky-с NB-ийн болоод хүлээж авах бүрэн боломжтой. They are pretty much in a sandwich situation. Thankfully, they do have a good compound to the name. Sek is again back on his feet. Nothing to worry about. Their numbers are still intact. They do have a good position. Хүссэн үсүүгээ Sky-ийн дээр орж ирнэ. Everything is working in their favor. They just have to defend. Басканара хай. Elimination points and a Ornament. very important chicken dinner, but it is so crucial to the plus of TRZ and Raw officials to get this one in their pockets. So they have to hold on to their nerves. Гана хай өрөөмдөргөр өөр сайхан мөрлж байна уу? Go away from them. Skylights gaming, Raw, everybody just За Raw Skylight талруу яэтэй удаа шахацсан. Цаашаа ротэж нэгээр шийдс Raw official Skylight-тэй үзэж хагаад орыг шийдсэн бололтой. NB Sport-ээр зооны центр байсаар байна. NB Sport-ыг chicken хийдгээд байгаа юм шүү. Vibes унцсан. Цаланбаатар буяндлаа хай өрөөмдөргий, мөлхөж бол хай өрөөмдөргий. NB Cycle Netru Navax knockout-ыг өгсөн. Skylight Raw official тулаа. Энд гоё юм болж байгаа. Ингэж ин гэдэг чинь гоё шүү. Zorty age дээр knockout-ыг амжилт өгсөн. Zorty зүрлээд Fist Boy унгаж байгаа NB талаас. Zorty дууссан. NB-ийн elimination point орж байна. No Fear Mafia Ninja Raw official 2 баг хоёулаа зооны захад. Trying to kind of Даан юм ганц үгүй хай өрөөмдөргий. No Fear decided to initially charge in, but at the end kind of retreats. TRZ-тэй NB-ийн хэцүү талааны хийх бах та. In this particular fight,
Бүтэн 2 squad. now it's a little bit Matt Cat Elite Crew Sky дээр нокаут өгсөн. Elite Crew бас ганцхан тоглож үлдэж байгаа лу. Skylas no free eta утаг нокдаун хийж Cloud ганцаараа соолоо үлдчихлээ. Skylas-ийн зооны цагт хүмүүсээ барина. Босгоод ирж байгаа юм байна. TRC Matt Cat-ийн Elite Crew Sky дээр орсон. Elite Crew-ийн ч ямар бүх амтай бэ. Fist point-ы double knockout-ыг Skylas-ээр өгсөн штэ. Ямар гоёх нэд явцсан бэ. Занга Elite Crew 2 нэшнэ 5 дээр тоглолтыг дуусгаж байна. 4 тимийн 12 араас нь Skylas дууссан. NB Sport-ийн 8 дахь нэшн point орж ийн. Skylas 4 нэшнэ 4 дээр тоглолтыг дуусгасан. 3 тимийн 9 тоглогч. Бурхан минь 2 full squad. Raw official-ын ганцхан тоглогч Cloud Solo үлдэж байгаа. Club Blank and Cross нь дуусаа. NB Sport-ийн сэтгэл нэшн point орсон. TRZ-та NB Sport-ийн дүүлийг бид бүхэн харах гэж байна. Between Kunyor TRZ and NB Sports as they decide Net Molotov шидээд өгмөр нь эсрэгээрээ Tier Verix Molotov явцсан шүү. Overall standings as Rare deciding to charge in as it's a 2v2 Zone хэнийг шахаж гаргаж байгааг харъя. За баг TRZ-ийг шахаж гаргаж байгаа юм шүү те. NB Stisha TRZ Madcat засмал замдаа цаг хөвтөд өгсөн. Уг нь counter тал нь NB талтай байгаа. Нэ дээр л knockdown-ыг өгөөд гой Мондаг нэт мамба дээр орсон. Дахиад Rare-ийг ноколсон Акаса. За инким бол NB-ийн Jenkins чиг иддэг аашгүй. Дахиад knockout Madcat only ганцхан тоглож стил shot үлдсэн. Стил shot-ыг дайрч дуусгана гэж штэ. Стил shot-ыг дуусаад дууссан. NB Sport-ийн chicken байлаа. Пүү! Энэ залуус үнэхээр өөртөөх нь нэрийг хамгаалж байна. And this is exactly what they wanted. Яагаад юм бэ? Exactly what NB Sports needed, and we knew that Miramar game was their sweet spot and they had to convert that, and so did they do. Miramar map дээр тоглолтын дөрөвдөх map дээр NB Sport-ын тамирч Chiki-д Jawral rank-ийн 1 рүүгээ буцаж гарч ирэх боломжтой болсон. TRZ олол team ч бас суулбар биш үү? TRZ-тэй дүүлж байгаа. Яг уу зүгээр зооны шаха NB тал руугаа TRZ хөөж гаргаж ирсэн ч гэсэн ямар гоё нээдэр Мондогоос нээд яваад нок яваад дахиад Verix-та нок явчихваа. Jawral rank-ийг одоо нуугаад эхэлж байгаа юм байна. 2749 damage-тэй 13 elimination хийсэн. Энэхүү map дээр total 23 point-ыг авсан. Яй. We don't know this much maths even I can do. Гоёстэй монголчуудаа өнөөдрийн 6 матч тоглолтын 3 дээр Монгол баг тамирч чиг хийдсэн. Одоо бид бүхэн Сайхог болон Ирангл мапын тоглолт үлдлээ. Энэ хүүхдүүд их юм дуулахын дайрна. Жинхэнэ нууц үзүрээс юм шүү NB Sport. Нилийн дээшлэх бишээ зүгээр л ранкинг 1 рүү гарч иж байгаа гэж бодож байна. Гэтэ одооноос их нөгөө overall rank бид нар таруулахгүй. Нууцлаад явж байгаа. Ер нь бол энэхүү саяны болсон Miramar Map-ийн Placement Center айл өглөө баг ихний зооны таталтан дээр л NB Sport бол зооны центр дээр байсан. Баг худалч хүн саяны позишн дээр байж байгаа л чиг идэж байгаа NB Sport. Гэхдээ тэд байсан ч гэсэн elimination point бол 13 elimination-тэйгээр чиг хийдлээ штэ. Skylight-ыг дуусгалаа. Raw official-ыг дуусгалаа. Elite Crew бас тоглолтыг нь унгалаа. Гэхдээ NB Монгол гэхэргүй царайтай шүү гинэ. Нямка гаалгалаа гэж хэрлээ NB number 1 IT цуг явчихгүй дээ л гэж байна. Батмантах галаа гэж алаад NB бол Pempild нэрэд хамгаалж байна даа л гэж байна. Салж яваад байх юм аа гэнэ IT Sport-д пүү гаалгал 3 чек гинэ хүрлээ болтгоо. Oh my goodness. What a change of events over here, Shadow. And now things have all gone down the wire, at least for the other teams. NB Sports, they're going to be pretty happy with what they've achieved so far. Welcome back, folks. You're watching the PMPL SA 23, the grand finals, the final day with just 2 games remaining. Of course, the next one's going to be Sanok, but gives us enough time to talk about what happened in Miramar. Well, Starwood, they fell. DRS, they could not execute their rotation. For Medical Vibes, they were in such tight situations. They were kind of helpless. How do they come out of that? And NB Sports, they were enjoying. They found a sweet corner. They decided they'll just stick to the houses. No risky maneuvers, nothing.
to do Мондөг just play the нэр safe зүгээр гал game айлыг and нөхрлөатөр manage to get Мондол гэд бид very нар дуудаа high сурцсан kills to шүү get дээ. an over here. And the MVP will be Энэ хүнийг nobody else энэ other залууг than Mondo. MVP As талбарч this player шалгарч had байна. a little bit of a 827 slow дэмэжтэй start 5 in day eliminationтэй 1, but 4 eventually нокауттай from 2 day assist 2 and өгсөн day байна. 3, he gets on Төмөр rolling. тавьжиндаа NB X-Man Бэмсүрэн Definitely. NB Esports kudos to the IGL as NB because гал the way they хүснэтийн move наймар inside нэг the дээр circle, this арилгач. time also TRZ and NB Esports, they were placed perfectly since a very long time. I think since stage 3 circle. Хуучин бол NB Doom Esports Esport were нэртэй holding байсан on энэ to баг that a lot, тамирчид. and the way Mondo Doom executed the Esport final гэж. two fights, the perfect Одоо grenade Nat came Bolto from his гэдэг энэ side. He was able to bring down the numbers of TRZ. Not just one спонсор player. нь He was able to take down Филиппинийх нь two players хаана from the их side of хаанах TRZ. влээ над Well, болтож Mondo чинь. played it to the perfection, Би буруу especially чадчихж during the магадгүй шүү. final fight with TRZ. Yeah, I mean, at this point, that final fight is something worth remembering. And TRZ sort of just wanted to force it, but that's За such a good Төмка result Акасагийн from ах them. нана сэтгэл As we хөдлөл take a үзэж ин look та at гэсэн the байна. top Баяр players, хүргээ Mondo Төмка. said Fistboy, all Гоё the байлаа known NB suspects over Sports. here. Then you've got Sky from Бидүүдийг UK. So маш Nick, гоё огшоо I has чадсан. been having a really good day as well in the office. And for T2K, I think they're just going all out. At this point, they're not shying away Давх from хэмжээд taking байсан уу? any of those fights. Мондо. We saw them on multiple occasions. They kind of showed no fear when they went up against even ISP. 23 талбай And then энтэй. eventually just to get wiped out by City. So that's going to be a little painful. But right now, taking a look at the match rankings, NB Esports has Айци managed to Бондо gather явбал 23 яг алах гэдэг points. юм даа л And гинэ. next, Нэг ийм TRS, статистик even ч the гэдэг юм top юм four, I ажиглагдаад don't байгаа see нь them in одоо the нэг top дундаж eight таваалтыг shadow. ингээл нэг This is чимээгүй where хүн шиг things are хийгээл going яваад идэг down. байсан баг тамирчид одоо And энэ харж I think байгаа. I'm more Official interested TR to зоорыг би now бүр just go амар to the онцлж second байгаа page байхгүй. and За find TR зоо бол how many Бангладеш accounts улсаас which оролцож are байгаа present. цорын Same ганц goes баг. for DRS and Raw Fnatic, official. right? За Скадас тренд үг гэдэл угаасаа нэг юм руу тоглолт хийчдэг гээд тренд үг гэл энтрийг за Элнет Crew энэ төр ингээд харахаар финалийн тоглолтын дээр маш сайн тоглолтыг хийгээд байна. Жинхнээсээ бүр хичээж тоглоод байгаа юм шиг санагдаад байна надаа. Well, they were also taken down pretty early in the game. Even DRS Gaming, Stalwart Esports, like you said, 0 and 1 points to their name. Not having a good run, but nothing to worry about. At least they're qualifying for the SAC Championship. The only thing that is going to be affected by them being on the second or third spot is the bank balance. But they're definitely moving into the SAC. Yeah, I mean, that's not going to concern them. But right now, I'm just kind of having butterflies in my stomach considering the final two games remain. And yes, we are down with Miramar, at least for the PMPL SA Grand Finals. And no more Miramars from here onwards. The final Sandhawk and a wrangle remains. Now, as we head into the penultimate game of this tournament, Sandhawk has always been a game changer. And NB Esports, they've built a very good lead. All they've got to do is just hold on to it. And this is where, I'm kind of starting to speculate who gets the chicken dinner in this one. Is it going to be Medical Vibes? Or is it going to be Stalwart? They make a comeback? Or is it going to be DRS? Because it's so difficult to actually try to pick up a team. Because I'm pretty sure, Sanhok hasn't been NB's strongest suit. So somebody really needs to hit the nail over here. And we have made our predictions. That's going to remain same throughout the day, and this is the point where the other Nepali teams could also go a little bit aggressive. We saw what happened to Starboard, where high voltage, they just did not care. They just wanted to go in, just press in and do whatever, but get those kills. And once they did, it was done and dusted for them. Even in the last Senok also, yes, the previous Miramar teams did perform really well. It was a very aggressive Miramar as compared to the previous ones. Even the Senok also, last Senok, so many different things happened. Teams were caught in during the rotation, especially during the on the Camp Alpha Island. We have three teams like Satim, High Voltage, and Deadeye guys. This game is crucial for all these three teams. Yeah, High Voltage, they're in a safe position, but for Satim, let's find out what they are going to do this time, because if they go towards the shrine, maybe this time High Voltage will be there again, or maybe not, we don't know. Their stars are not aligned properly, I think, for the plus of Satim Esports, because even last game didn't go in their favor. Previous wrangle also was not entirely in the favor of Satim Esports, but TRC, after such a dominating performance in the Miramar, I think a lot of things have opened for them. If they have back-to-back consistency in the remaining two games, maybe TRZ can qualify. Yeah, I think, at this point, it just could be anybody's game, because Sitim,
they've not been that great, to be honest. They've been getting a few kills here and there. Haven't really shown that consistency that was much needed, especially with that hunger coming in from TRZ. Even Raw getting 2 good games. Now this is where the positions are going to be threatened, and same goes for Deadeye's guys also, because we've got 2 narratives and 2 storylines for this particular match right now. Who is going to be the winner of this PMPL? За ингээд тоглолтын 5 дахь эпизодлээс 2 дахь мап санхог мафийн онгоцны чиглэл. Camp Bravo-гоос сахимын чиглэлтэй онгоцны цэцлийг явсан. Is going to give us a more clear insight, a more rather vivid picture of who's going to qualify and who's not, as we just hope to see yet another fight just breaking around Camp Alpha. Last time we could see, the players of High Voltage just contesting. Deadeye is just trying to put a stop at their dreams of qualifying for the ESA Championship. And this time, I think things look a little different. I kind of have a different... Share using in a love tube, bayarla bro. Ruin a team's game. What you have to do is, instead of just dropping down at their location, a place where they're very familiar with, try to just block their rotation. За энэ би спортын интернет creative paradise resort-ой орчинд. Zone center хиндэ татах вэ? Where IHC are anyways present. Or they could go for down south, where you could... Яа, яванда South Shipping бэлтэн монголчуудын дулаан болох байхаа нэгж гадаадаг гинэ. За Paradise Resort Center-тэй play zone around that Paradise Resort. So I8 are going to be really happy about it. NB Esports also, if they manage to survive the wrath of I8, then you never know. Sudden Desert хайвалж Умаалигтай маш орхон буусан. Throughout the grand finals, but come at the final day, they seem like they have a itch to take a fight. What can be the perfect moment? The last Senok is the perfect time to go against the old rivalry I8 and NB Esports. За одоо манайхан тэгээд Ази топ 4-т орох нь найзаастай бүдэг бадаг ба шүү найз яг үнэндээ. Манайхан одоо бол тэгээд хэрвээ ACC-гээд авцсан бол overall rank-ийг түрүүнийхэн тоглолтуудыг эсвэл ухрааж харж байгаа дотроо бас оноонуудын дэс нэмээд таамаглаж авах хэрэгтэй тий. So they are not going to engage in a fight, but last time when they did so, by looting of the city of Paradise, they went directly towards Jane, where Jane was able to bring down their numbers. So this time I hope... За энэ бисбатын тамиртай Paradise Resort-аас хоошоо татчихж байгаа юм байна. Юу нь бол Trent Tugil Jane-ийг зүг явж байгаа. За зүүн дэдлийн compound-тэй Trent Tugil-ийг орж ирсэн. Shots are already being fired from the side of T2K, and NB Esports. Akaze has taken a hefty damage. Now T2K, they are aware of the players of NB Esports at the same time from the backlines. I don't think I8 is going to do a third party at this time. They want to go for the chase. And just when NB were thinking that they could be safe, look at them. Look at T2K. Getting really close. And at this point, NB Esports might just... T2K and NB Esports their worst fears could come true. All they need to do is just get 5-6 points. Үнэхээр careful л шүү. They'll be in a safe position to win the championship. With so many of these Nepali teams right after them, this is where the real masala really arises, right? We hadn't seen I8 go after NB so early on, and today they did. They just threw them out of their compounds, and now T2K, what have they got to lose? They've qualified for the ESA Championship. They have secured enough points, and now they could also go on to try. Урадаг IT Sports амжилт байнга дэмждэг шүү MUNZU Pavjam Catherine баярлан сарын гэрэл баярлаа бро дэмждэг баярлаа. And with a good margin, then NB will have a game on their hands in the final one. They will have to put their metal yet again. ганцаараа cross and go явах юм. Normal хэлээрээ ч хийсэн шүү бро. Зүгээр дээ. To get in the circle really quick. And same goes for Stalwart and also for the likes of Medical Vibes, who have already left Painan. And instead are kind of somewhere just hovering around bootcamp. Raw officials, had they shown the same sort of tenacity from day number 1, I think they would have comfortably been in the race to make it to the top 12. But now they have to fight for their spot, which they are doing, which I really appreciate. Do not give up till your last. Гэхдээ л манайхны итгэл найдвараар тасрахгүй л байгаа зү. Итгэл найдвараа тийсэр. За Silly Sport яг Artlin Deadline High Ground Skylights.
At one point Уцаа I was усан thinking дунгадаг it's way азгүй too байж late гэн for орж the Raw ирлээ гэнэ. officials Ер нь to qualify баан for the дотор SSC. The way they are fighting ортой for those уцаа to the барьж орно efforts, гэж I бас really hope they qualify. I really бас hope л they make a chicken dinner. But right now we have the players of Steel Esports holding on to compound, not having the perfect resources in their hands. Yes, they do have those shotguns, few smokes. Камер and ягаа mortars, гэнэ but өгөөгүй. nothing Намаа really камер өгөхөр that монголчууд чиг can идэггүй байгаа юм санагдаад help камер them to өгөөгүй. survive till the Итгэж later stages of the game. At the same Нэр time, we камер have the өгөөгүй players of монголчууд надад 3 with чиг close идчихлээ шүү proximity. дээ. So CL, they are just being the silent ones. They are just being silent, holding on to the compounds, waiting for the next circle shift. That is when they will start making those rotations, or maybe will go for the secondary loot. But Sanchar is Мөнзүг л үзмээр definitely one байсан of the guy бэлгүүтэй that хахаа. impressed us in the grand finals, but soulless. He was the one Айц from the 10-аас side of багтахгүй бол C би who павчнаас used to гарлаа perform гинэ really батук good юм уу? in the league plays, but suddenly I don't know what happened. За ихний байдлын драфт нь МК14 In удалж one of the иржтэй Miramar, сум. I still remember Seal 3 was a team that сеттэй. went in all YOLO, all aggressive, going for those, hunting for those teams and grabbing those elimination points. But suddenly there is a drastic shift in the playstyle of Seal Яа Esports. сэтгэл Now they are the тогтлоосон more мөч calm and ойрцоор composed one rather than нүдэнд the зөвөр 40 aggressive бидэнд forces дүүрэн which хорхог they were харагдаад trying to be харагдаад in the league plays. Maybe could be the Хэцүү pressure ш. of grand finals, but hey, last 2 game remaining. This is the moment when Seal Esports has to bring the aggression. I mean, Sale, we did, touch upon them. This was a Тэгвэл team дэлхийн that авах дээр was, өгөхгүй байх one time, хэрэгтэй I юм think, байна couple of гинэ. years Сүүлийн ago, өдрөг нэ was амжилт one орж of the ирсэн most нач. Тэгэл clear яг teams сүүлийн in өдөр the ESA region, right? гандаа One орж of those ухаан teams, сайжруулах but, номж амбал I think they цаан had чи that, туушуулаараа агаа гинэ. complacency all the time. And, the За character сэтим was QB really орж epic also in TRC their behavior, Mamba with, Verix how чеклэд they kind явж of энэ tend to нарта qualify QB in noise that cancelтай the хатны charts кавертай on, хийлгэжсэн. one week and then suddenly failed to qualify in the second. Жалцсан That мөхөд raised IC a болж lot of найзуудаа doubts, a гэн lot юу of болж байгаа questions. одоогоор And then мэдэх we had боломж a few, байхгүй. Аврал ранк swaps нослогдож in байгаа. their rosters, few players going to different QB teams, and Жирар we haven't seen Verix the тэр best out нокаутыг of them өгцөн. so far. But right Жира now, гихтээ ажиглаас Sitim нь and, унахчлаа. Жабуг Kuno Mamba TRC унагцсан. battling it Mad out Cat against табуг each унагч байгаа юм other байна. with, TRC taking a little bit of Ингэж damage, ганаас but, кэсэлтэй явж байгаа. keeping the Забуг same on үзсэн. Sitim and TRC Sitim 2 нэршинтэй might Sitim have Sport been, 2 тамирч spotted наалтаж from байна. afar, QB but десерт TRC saw зөрүүдэд way стил out шатын the ургаад open, дуусгаад авч and байна. QB will punish him as Sitim kind of respond Punish back, him гинэ. and a very crucial battle between the bottom 2 teams, because at this point survival is of the utmost importance over here, and both these teams want to avoid the fight, get inside the zone, and get a few kill points for themselves and make sure Аргууд бол цаг хугацаанд л somehow байдаг. edge in Стандарт into тайцсан the хоёр top бол tier. хийдгээ хийсэн гэж бодож байна. Look, he's Гэхдээ coming нууцхан from the итгэл northern байгаад side, the байна. squad of Дээшлэх high байх гээд voltage айцыг гинэ. that can ruin the things for the players of TRC and Sitim Esports, as both these 3 teams are trying to migrate inside the circle. Yes, the boot camp is completely empty, but Stalwart Esports and 4MV, they're on the outskirts Trend of Eagle boot Skylights camp. The DRS 4MV, 3 they хамаг do have анхаарлыг the height хандуулмаар байна да. advantage Сүүлийн as 2 well. map дээр яг үндэ. Yes, holding on to boot camp at this point is not going to be of such advantage. But TRC and Sitim, they have to do something. Look, from the looks of it, Бавуу maybe цэрэн what гахыг they Стандарт can do ураад is өгөө л гэж байна. head over to the city of Painan, and from there try and move inside the circle. Vibes Sport, Lea Sport. За Again, тэгээд they Standarт are Seal-ийн going бол to ерөнхийдөө back Placement line. Center So дээр high voltage, they are not coming Didice out. Guys-ийн They are IC opting for the Sport-ийн waterways. They are crossing the талаар river буюу line, татмааг having to чиглэлээс swim, шот хийж орж and ирэх maybe болов. will enter into boot camp. On the other side, talking about the players Boot of camp-ийн Raw баруун officials, талаас because high this voltage game is усаар агаад very ирж байгаа юм байна. important for Raw as well. They're having the southern control for themselves, but Чин Trend to have a kill. team in the Trend close to kill proximity. анхаалаа They хандуулах are зүг the players зүйтэй. of DRS, and we know DRS is not a team you want to poke in the map of Senok. So Raw officials, if they stay silent, I think they are good to go. But NB Esports, well, their bags are pretty loaded. Sec with an M249 in his hands, his teammate having a Айцэг юм уу shotgun. зооны даад 60-аас 70 үед нь орцсон баймаар байх юм аа л гэж хорхог яасан гинэ бро гинэ. Хорхогч асуудалгүй болцсон байхаа манай хүн баг хорхогоо хийж байгаа хэ гэдэг. Seems like not the case with Akaza. Spelly has one first aid and just one Molotov to work things around. And their lives have been made hell, to be honest. With what happened at Paradise Resort, they were kicked off from their own houses and they decided to loot around. the Манайхан nearby түрүү vicinity. хоёр ямаа And өгнө the өгнө moment ярьжсэн they чинь tried to ноолрын stop that самналгүй өгнө шүү escape чи. was Яг also ч nailed. хоёр So, ямааны ноолор NB самнаад Esports, тушаах ч юм. if they win a IC chicken Seal dinner, Didice they on somehow top after get knockout top гэж on 3. top-ыг гүйцээсэн. I mean, IC Sport-лаас угаасаа already Didice-ийг declared рот хийж as орж the ирэх champions хуваартай if they can, байсан. somehow manage to Ziol go. Blank дээр гүйж And байгаа. so, Дэш I шахсан think, Precious sort of тэр given лав up, гараад trying to, аашаа татхандаа go uphill, DRS rules of way Raw out in the official open, хангасаад made knockout ice гэж guys. байна. Took a Didice few Guys pot хаашаа shots, but татцсан нэг suddenly талж IC realized Sport that ямар ч they байсан have to go алдаад against явлаа. circle.
and have already lost out on one of the players. And Deadeye Sky IC амжилт урагшаа гэж дашцыг Батханбаатар идэлтэй хамт гинэ иднэ. Position, and they know a lot is on stakes for them right now, and survival is their first priority, at least, because what will happen to Түрүүнгтээ монголчууд жинхнээсээ дуугаа бид бүхэн авалцаж байна гэл бүр нөгөө юугаа хавруулаад дараалаад унцгаасан та. time of rotation inside the zone, and it's going to be much more difficult for them. За Дидайсийн хувьд бол маш хэцүү болсон л да. Блузон руу буцаж татаад хаагуур хэрхэн ротейшн орж хийж орж ирэх вэ? Сая бол IC талаас орж иж жаад бүтлгүүдэд фейлэд ашаад татсан. IC чекид бол 50 код найтгнэ бэзик бат. За баярлалаа IC спорт чекид тийм бол 50 код donation орж ирэх юм байна. This is not how we have how we are acquainted to watch them. They've been so patient. They've been so disciplined. Lia спортын зүүхэн талд стал ортын тамирчид орж ирж харагдана. They're not pushing on any team, and the same can be seen in the stalwarts Хог гэж ярьж байгаа аниул ховтыг нэ хинд вэ? Taking all those early fights, and they have also taken a halt, and we all know the reason why. They cannot afford even a single casualty at this moment. Winning this game is imperative for them, and if they kind of get eliminated pretty early on. Өнөөдөр Монгол чикний төлөө тоо болгоноор PUBG-д чикен чид унтнаа гинэ. Аа. За, Placement Center Escalate дээр татж байгаа юм байна. Bootcamp-ийн зүүн тал руу certainly they are targeting the top spot in the overall leaderboard. They want to be the champions because for MV they were consistently Vibes Sport талаас л TRC System за тэгээ хай болож орж иж байгаа. Bootcamp-аас хай болж бол одоо гараад ирж штэ. Vibes-ийн Bootcamp дээрс хай болж хүлээгээд авал бас гоё байна. За тулаа явцсан штэ. За тэгвэл нэс нь яхан уншдгаа уншчихгүй нь унш. Дирайс Slayer за гарах газаргүй явсараа дуусаж байна. Хамгийн ихэнд Дирайс Guys-ийн тоглолтноос гарлаа. 15 тимийн 57 тоглогч ротейшн хийх газаргүй болж исэн. За NB Firefighter Trent гэлээ шахаад аваад ирж байгаа юм байна штэ. Looks very bleak at this point, but this is the fight. I'm pretty sure NB Sport NB хотлог compound-а бараадсан. Trent гэлийнхэн бол гэхдээ үнэхээр уршаагаа давшиж байна. At this point Mondo gets into the Vibes Apex Highwall жиглэн нокаутыг үн за мэдээж Vibes-ийн талаас бол bootcamp дээрс хай батж гарч ирсэн. Элнет Chris Sky ICR-аас нокаут гэсэн. Novax IC God-ээс нокаутсан. Ziol Sky гүйцээчлээ. Юу Элнет Chris IC спортын дүүл явчваа баруун хойд босод. Quite impeccable. They've been showing no fear every single time now. God-ээс Sky гүйцээж байна. Vibes is жигл дээр нокаут. Look at that. They're scared out of their mind right now. Алексийг Novax сонирхсан гэтэр. Элнет Crewтэй айцих ингэж тоглоом хийн гэж сонирхолтой юм а. Хай удаж Malik Vibes зөрөөд нокаут, Refuse Prop in the Nether knockout, Assassin Refuse бас Nether цааш нарууллаа. Would love to see what's happening over there, but as of now, E2K still just hovering over. Vibes-ийн хаалт чиг чанаа дууслаа. Хаалт чиг Malik ганцаараа солио үлдсэн. Malik Apex-ийг унгаж байна. За Refuse is хоёр байгаа алцахгүй. And he's got to go on a retreat, and this is the point where he needs to drop a few smokes and ensure Malik мэдээж Assassin-ыг хойш нь татаж аваад барьчих боталтай л байгаа. Гэхдээ амжихгүй л дээ 300-ны шахаа штэ. Ziol Sky гүйцээсэн. За яана IC Sport-аас ганцхан тамирч үлдчихгүй юу? Malik, he's all by his lonesome. He has to get inside. Assassin уцтаад оруулах гэж энэ хараа. Хай удаж ганцхан тамирчтай үлдсэн. Malik Blue Zone-ы гадна талд. The big picture over here is to try and get a top 3 finish with 8-9 eliminations. NB Sport Trent-ийг V шахаад аваад ирлээ. Эндээс Trent-ийг чанаад авчвал NB Sport нэр үнэндээ гал гарганда. On the rotations, and we have T2K and NB Esports in kind of a stalemate situation where we have the players of Seal Esports in the close proximity, but for now Seal they are in no mode of a third party, but Rig wants to IC Sports сада тамирчтай Blue Zone-ы гадна талд хай watch сада тамирчтай бас Blue Zone-д. So the grenades that are coming from the side of T2K, well the players are safe for now.
Rig on the rooftop trying to Яа, Рвиг зүр байшингийн дээр гарцсан. Drain Akaza тэр нээдэр нокдауныг өгцөн. Одоо T2K-ийн хошоо шахчин. Fistboy Keza онгож байна Mavtex талаас. Mavийн наша бас спрейгод Fistboy-г үзээждэг. And this brother Smonda second үлдсэн. Rig Monda knockout. And this brother ганцхан талаач сек үлдэж байгаа. Akaza тэр revive хийж байгаа. left with only a single player who is going for the revival onto his fallen comrade. Yeah, fishing for targets and seem like the Унагсан Суягийг чичрээ дуусгачмаар байна. Дуусгацсан. 3-2 дүүл явна. Уг нь болгоо M 249-тэй явж байгаа юм байна. Sek. Akaza гитэ дараад бүүсэд дүргээд аваад ирмээр байна. Wolf is on the trend. Seal Rock Scalas no fear ногцсон. Стартап нэрсээ Seal Rock-ыг дуусгаж байна. Яа, энэ бид тэр дахиад нок явцсан. Akaza гит байхгүй юм байх та улаан талаач яваад ах юм. Akaza still trying to hold himself up, does not have meds. It seems like that. 3-1 duel NB Sports. First aid on himself. And now T2K. Стартап нэрсээ Seal Beka дээр knockout. The final blow. Akaza, what can he do in this situation? T2K. Zarty sitting this certain notch run. Vibes dog TRC Mad Cat-ыг унагсан Verix Doki net бас явуулж байгаа юм байна. Zarty this certain гүцэтсэн high voltage 15 дээр дууслаа. За 14 дээр NB Sport-ын тамирчид маань нэг л нэш модтой тоглолтыг дуусгасан байдаг юм аа. 13 тимийн 37 татаж өгүүлдээсэн. Trend гэл үнэндээ л уушаал үнэндээ чартаж штэ. T2K have succeeded in their endeavors of trying to put down NB, and now this has made things a lot more exciting, especially with DRS having a good chance. If they can get some decent points out of this game, then who knows what awaits TRC for us Mamba in the за final. Доки Мамбагийн инфог авчвал үг нь бол нээд бол явуулчих боломжтой байна. TRZ-гаас сооло үлдсэн тамирчин Мамбагаас Докийн зүг харин эсрэгээр нээд явлаа да. Лиа Сасиг сталарт нүүрсүүдээр нокаутыг өгсөн. Мамбагийн инфог аваагүй юм байна л да. Авж байгаа бол энд нэг нээд явуулаад дууслаа. But the question is, does the player of 4MV, do they have any sort of idea where exactly Mamba is? Because they're Лиа Спорт хажуудлаас нь ротейшн нэгэд өнгөрсөн суугтад авах гэсэн болсонгүй. Зоны центр Лиа Спортын скалэцэг чиглээд очиж байгаа. Map Baron Leog нь Liquid-ээр суугтад авлаа. Liquid-ийг Map Keze гүцээсэн. Лиа Мисси Smoke Trend төг Sandwich дээр нокаут. За Trend гэлдэл Лиа Спортын бүр зооны нөгөө захад очиад мөргөд очичлаа. Jane Wigner Lea Sport үргэлжлүүлээд байлдан. High Time Sussex нэр байгаа. Mrs. Smoky улаан за гитиг дараад босоод ирнэ. Trent Gillis Jane Wigner-ийн дүүлүүлсэн цаатлын high ground дээр рүүл зөвжи явагдсан Blanket. This is going to be such an important game, especially for Miracle Vibes, who are trying to get inside the circle. But look at Rig, he spotted out DRS at this point. If rules gets picked off, DRS дээлдэг Raw official Yeta утгаач Killer White Yeta утгааг унагчлаа. deals with Delta. Зөрөөд унагсан. Killer does get that. Ganti Zortig унагсан. Gante finds another knock. DRS fighting for their lives. But Рүүл зөвжи Zortig гүцээцээ Raw official. being posed by a threat down below. At this point, somewhere down the line, T2K will have to inch in closer to the Саясан DRS Delta knockdown, Sis Sanger Vibes Apex knockout өгсөн. DRS game-ийн хүн хаяад мэдээж Killer White-ыг Rod дээрээс нь сутадаад авсан байдгийг рүүл зөвжи Mavtex Keze дээр мөргөд аваад ирсэн. Sydney Sport нэг лэвшэндээ 13 дээр тоглолтыг дуусгаж 11-ийн тимийн 27-12 дээр нь DRS Gaming хоёр лэвшний тоглолтыг дуусгаж байна. За 11-ийн тимийн 27 тоглож үлдсэн. Raw official Kangsa гүцээчнэ. and their dreams of winning the Mavtex PMPL хоёртлын шимхойд seems орцсон. to be thrown out of the window. Standard IC Kangsa гунгаж байгаа юм байна. За They will be the happiest Standard in the room талаас right Raw now. official For дуусж Medical байгаа. Vibes, they have taken a lot of losses. DRS, NB Sports, both being wiped out. Stalwart has done that even in the previous Sanhok game. Can they City repeat Sport it again? Trent Gil That's the Jenny big duel. question. Scalats Nima TRC Mamba дээр нокаут өгсөн. TRZ хоёр нэшнтэй 11 дээр тоглолт дуусгаж байна. 10 тимийн 25 тоглолт тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Seal Souls Jenny Deadless Their seal
Санчер Соулс нар үлдсэн Vig Jane хоёртой үзэж байгаа. Мөн л зооны цахад. Escalate Mafia Ninja Vibes Apex knockout гэсэн Maftex Volley Vibes-ийн East-ийг knockdown 2 knockdownтай болчлаа. Vibes Dog Starter-ийн action-ыг унгасан Mabern East-ийг унгаж байна. Jane DBC Soul's яадаг Soul's Jane дээр. За тийм байлгүй те. 10 дахь бандер Trent Tuck-ийн дөрөвлөшнө тоотыг дуусгаж байна. 9 тимийн 21 Silly Spots руу альнашин поинттэй. Урт нь Leo Sport-ийн тамирч тулж байгаа маань одоо ганцаарднаа. Санчрын дээрээс хэцүү. Vibes Sport хавлнашинтэй 7 дээр 9 дээр IT Sport нэг нашинтэй 8 дээр 7 дээр араас нь Silly Spots руу альнашинтэй явж байгаа дунлаа. Silly-хэн дайжгүй явж байгаа дүн унсан. 6 тимийн ердөө 16 тоглогч үлдэж байна. Stellar Escalate Leo Maftex Raw official. За Elite Crew 3 нашинтэй 6 дээр тоглолт дуусгаж 5 тимийн 15 үлдсэн. Монголчуудын чигнийг харах нь харах баха. Stellar Putti Scott зооны цагт Camp-Pounder эсрэг талд нь Escalate Mafia Ninja ахлагчтай баг тамирчид 4-4 түгэлхийхэд бэлэн болсон байна. Instead of them, it was Leo Esports. This can be the game of Stalwart Esports. Maftex-ийн зооныхаа центрлэг төрүүлээд очих юм бол ашигтай байрлалаа сонгоод очиж. Гэхдээ дэндүү заадгаа. Secure a chicken dinner from that spot. But for Stalwarts, the floodgates have opened up. For Medical Vibes, they have been eliminated. DRS and NB. Stellar Escalate хоёулаа зоон руу. Гэтэ Escalate хоёр талаач байлаа зооныхаа цахад нэлээд ойрхон камп нь үзүүр нороод ирж байгаа юм байна. And then we will have a fight on our hands and the teams will be reduced down to just 2. За смоклоо доош буун өөр яг хөтэ уртлаас нь Raw official Claw уртлаас нь угтуус спел явуулж байгаа. IC Escalate Nima дээр knockout, No Fear дээр дахиад knockout, IC-ийн double knockout Escalate руу явцсан. Maftex KS Standard Nurse action руу угтуус спел явуулж байгаа. Action заадгаад иржтэй. Claw Maftex Band knockout нөгөө содо тоглогч тэгэлгүй байх уу? Leo Hyde-тай Standard action knockdown үсэн Claw-ыг гүйцээж 4 тим 14 үлдэж байна. Raw official 2 нэшэндээ 5 дээр тоглолтыг дуусгасан. Maftex зооныхоо центрлэг эртгээ орчихгүй явдаа гэж би хэлсэндээ. Casey-гийн позишн маш гоё шүү. Гэтэ Casey гүйцээсэн. Вау! Maftex 5 нэшэндээ 4 дээр тоглолтыг дуусгаж 3 тим 10 үлдээ Stalwart. Escalate-ийн зооны цаас Leo Sport-тай Nurse-ийг Hyde-тай монгож байна. Top гэхдээ Sassex-ийг унгасан. Hyde-тай action-дээр knockout. Escalate-ийн хэцүү байдалтай явж байгаа штэ. Escalate зүүнэлтэй Leo Sport-тайгаа байлдвал таарна. Mafia Ninja Sassex-ийг гүйцэтсэн. Mafia Ninja Hyde-тай монгож байгаа. Зангад хоёрос хойдвол Leo Sport-ийн тавьж Mrs. Smoke Hyde-тай Mrs. Stalwart top болон Nurse Mrs. Smoke knockdown-тай Hyde-тай мэдуусаад Stalwart-ийн chicken Stalwart double chicken эзэд болох нь тодорхой болчих жоолоо та гэж бодож байна. Hyde-тай ийм модны cover-тайгаа top place-ын давц нэгээс нь дүүл Nurse-д ганцаараа blank-нд явж байгаа. Hyde-тай шүдсний мочин модон дээр cover-тай юм да. Энийг л cover гинэлтэй одоо өөртөө юу гэх trying to get that final kill. I will now cook a grenade at this. На мотынхаа цагаар түрдээ орчихгүйсэн. За тэгээд орчвол гоё болно. За одоо гоё. Hyde-тай Nurse-ийн зөөл явж байгаа. За энэ дээр харна да. Nurse-д хүүгийн clash тоглолтыг харна да. Дуусаад та ганцхан shot нэмэл бол Hyde-тай GG. Ганцхан shot нэмээд дуусаа. Can he do that? That's the big question. Both these players very alert. Арцлэш мод нарцаа Hyde-тай мэдээс бол Stalwart Nurse-ийн clash тоглолтыг хараад бид бүхэн Stalwart-ийн double chick-ийг харнаа. Hyde-тай. Hyde-тай. Яа, тийм байлгүй те. Яа. Гай шүү залуусаа гал юм да. Тэгэхээр нэрээ Nurse-тэй чи шүү залуу минь энэ хүүг харж байгаа та нар. I'm pretty sure with this chicken dinner they take over the spot. Ёо, зүрхээр явж дөхлөө. Бурхан бумаа минь гэж хөөе. Are they gonna crumble under pressure? Nice. За одоо манайхан chicken сэтгэлээр комментээр давадгаалч нэстэй. At such an important time. Ёо, энэ кастер бүр уянгалж идэг шүү наа чин. Ямар гойхон тоглолт яасан юу гэнэ. Төвшө fire гэж Нямба бацаг тэгэлхүүтэй гэж шүү. Баярхан хөр гоё илгэж чинь. За rank нууцлагдчих байгаа 1842 damage-тэй 11 elimination-тэй total 21 point-ыг авсан энэ map дээрээс. Хилээ үзгнэ баууцрын гав яг хай. Яа гэдэг юм бэ Stalwart. Гант толго гоё илгэж.
Трентүгэл гэдэг чинь Непалаар хаанаас унсан мэддэхгүй 2 кг махнууд гэсэн утгатай үг гэж байна лээ шүү залуусаа. Мэдлэг дуусал нэмэр баавгийн лавсрын гинэ. Яа гой миний Монгол гал гинэ. Яа зүрх гинэ. Дулмаа наран бэлэг. Очид толгой сталаарт гэсэн мал хүрүүдэр сталаарт гэж чинь гамбат гамбаяр эн чинь сталаарт шүү дээ гэсэн нуугасаа юм яа зүрх гинэ гой бумаа мэн гинэ жаг гал мөх эрдэн гамбат инцэлба дахиад мап одоо хамгийн сүүлийн Ирангл мап байгаа шүү дээ манайхаа Нямбатар галаа гал гэж байна. Хөөш манай хорхогны хүн хорхоо хийж байгаа болов. Зала яа гэнэ баяра яа гэнэ баярхан хоёр би хизээд сталарт vibes NB-ийн аль нэг нь чикнэ гэж. Яа гарч гүйгээд хамаг өвчин хөдөлгөөд ажиллаа яа болоо гэнэ баян бадрах баяна. Маш чухал чикен байлаа гахамшигтай сталарт яа зүрх салгалжлаа. Гүнээрээ нөгөөх нь бас чулуу тариад бүр үзээтэй юм аа. Мууруулна болоод энэ хоёр чи сайн нэрээ. Гэхдээ яах вэ? Би яг одоо нэг үнэн юм хэлэхэд сая Леогийн тамирчин үнэхээр муу байсан ш. Нүрсэд планкн дээр авч байгаа штт. Тэгтэл мэрэгжлийн тамирчид бол ингэж л тоглолт юм байна. Бид нар планкн дээр авчихсан нөгөө нь кавертайхан бол дуусаа. Уртаасан ухтуусан спрей өгөхгүй явсараа л хөөрхөн амтнд тэр мал дээр дуусна. Эсвэл зогсож будаж байгаа. Сууж будаал зогсож будаал өрөөсөө нөгөө модноос нь тэр хүнийг гарахгүй байгаа шүү дээ. Манайхан ажигласан баг. Тэгэл өөрөө чулууны каверлээ яваад орчиж байгаа юм да. Хамаг би чангарчлаа хээ гинэ хөрлөө. Ямаа н одоо гүлэг юмаа гэж байгаа даа гинэ. Гүй Нарамбатар бисталаад гинэ Непалд яалтчгүй бууны мохоо ирүү тэр таачаад өсөлтийн вакцинаараа арай гэж л мап илээж байна да гинэ. Муу гинэ. Тэм планкн гүж задгаа дээр каврго явж байгаа талаа чи унаач чадсангүй. Гаал гинэ өөрт нь. Би байсан бол хэдий алины хайрцаг нэг нэр угаасаа хайрцаг болцсон байгаа төхөө. Уртаас нь ухтаасан хамгаас спрей өгж яваал нөгөөх нь бол пикэж бодож чадахгүй байгаа даа шүү. Гэтэ бид нар ч хоёрын орнд спрей явахгүй байгаамаа тэр чин дандаа нөгөө дэмэжтэй бага онсын спрей явчихад байгаа болохоор модны артлаас өмнөдөө пикэж чадахгүй. Heard those sound cues and capitalized on it and made it theirs and whatever it is. I mean, гэхдээ Лиагийн тоглож хайдаа минь хүү мафтер MVP тоглож шалгарч байгаа юм байна. In those final few moments and стандарт NBA2-ын нэг нь авраг болох нь тодорхой боллоо даа гэж. Одоо тэгээ ранк нууцлагдсан. Одоо тооцоолж чадахгүй юм чинь тэгээд яах юм бол. Гэцүү юм бэ те. Ямааны царийг нь харах юмсан гэнэ атгүй чи басаад байгаа мó эсвэл яагаад юм комент ч байгаа юм бол хүн сайхан сэтгэлээр тэмдэгтэй тэр өгнө гэд надтай бүр ярьсан байгаа. Энэ хорхогч нь болохоор тустай хүний хорхог тэр ямаа өгч байгаа үнээс ч тустай. Зонд нокорхоор зүрх зүсгдэл явчлаа гинэ. Тэр хойно топ нокорхоор Захад нэг чикен үгүй бол би амьсгалаа төвчлээ гинэ. Тэгээд ухаан алдаад унчих штэ чи. Одоо хэдэн мав дутуу? Одоо хамгийн сүүлийн ганцхан мав дутуу байна юм баяраа. Signs of improvement in the grand final, especially yesterday, but still it was such a pressure moment for Haidami over there. The way he handled himself, he almost took down Nirzad. Яманы хувьд нь хийлж байгаа жокер аваач гинэ. He has done it so many times in the past. Тэгвэл яманы амиг аваад идэхгүй ч гэж болно. Лиа 18 поинтыг авсан, Mavtex 9-ийг авсан, Seal 7-ыг авсан байна, Vibes 5-ыг авсан. Ажилдаа байгаад үзэж чадсангүй нэгд ямар баг байгаа вэ? Нэгд ямар баг байгааг мэдэх боломжгүй болсон бро. Одоо нэг overall rank нууцлагдаад явж байгаа. Тэгэхээр одоо таамгаар л тэд энэ хоёр гэж энэ тэр гэж л таамаглах гол хэдүүлээ. Би анх Zeus гэдэг баг дэлхийн аврагаас 3 дахь байр авлаа гэж сонсож бахгаж дараа нь үздэг болсон. Гэтэл нэрээ нэсэн сонсно. Босно уу эсвэл тасалжуулагч басна явхаа л байлаа. Би мэддэг тарина уншаач нэмэр алгаа яах вэ гинэ сацсах уу. Өчигдөр маргааш камтек яасан бай МУНЗУ гинэ. Дээрээс намаа камер хөр монголчууд чиг гэдэггүй намаа камера өгөхгүй болохоор монголчууд дөрөвдөг чигнэ идчихэд байж байна. Дээрээс өнөдөр бүр уулны баг гэдэг шиг байна да гинэ. Ямаач гэсэн хүн штэ гинэ. Гал гинэ фермлазер төмөр тулаа. Хай бро сая орж ирлээ гинэ наабаа өчлөө. Окей. Стандарт nice гинэ.
is going to be Гүнээр in урдаас нь their гүйж яадаг angle. өвчтэй If хүүр the юм аа, PNB чадвар юм да. sports, Гүнээр мэржлийн they дагалчдын үнэхээр have скил to ахгүй юм чинь. have that winners Тэмүн mentality. хай Yes, they've had a топ huge унчгаар setback, зүрхээр явчих but шахлаа they гэнэ юм will ба have to бацаг. recover Хэдэн Монгол quickly, дахиа вэ? 4 Монгол instantly, дахиа and идчихлээ. focus on the next game in hand. Or will it be Монголчуудын Starwood? цуснд даргагүй дайчин чанар Team байна that is байна гэн. flying Бадам ханд high батгүй хай on орой минь confidence right now. They've нэг got the сталаар momentum. яаж They're байгаа feeling 200 тооноотой 2-1 exhilarated би 204 with what оноотой they гинэ. achieved in San Мөнгөн Hop. сухасаж Can яах they do гэнэ. it again? Баяр сайхан Can жанлаа they be the цогцол conquerors дэлхийд of гараад PSA үтсэн region стал yet сөв again? тэшээ төрүүлсэн That's the баг. big question as they look to redeem themselves. But we know how it Байх really гэж байгаа мó. comes down to. I mean, Топ ихний 3 after явж л байх so юм many аа л гэж. events, and we all know the final game. Сайн байна штэ л нэм авган байр. Сайн байна монголчууд. Одоо хамгийн сүүлийн мафиран гал яа бид бүхэн Pro-лигийн сөв тэшгийн бүсийн аврагыг тун утахгүй нэг мафийн дараа харах гэж байгаа. Oh, it's going to be so difficult. Монголчуудыг дайны бурхан тэнгэр ивэж байна даа л гэж шүү. Яг зэзэс байхад бол халаа дураад хайдаг байлаа. Эцсий болол жаахан тийм болсон. Гэм панахан бас. Нэр солино гэдэг чинь гэхдээ асуудал байхгүй шүү дээ. Наа чинь зүгээр мухар шүү. Суперстишс гэдэг шүү. За одоо яан манайха одоо селиг чек хийдэн гэсэн бол Amred Fixes Goro Тиарзыг чиг роо офишиалыг чек хийдэн гэж дэвшүүлж байна. Манайханд вакцины давхар тунгаар гусчаад байдаг бахаа гинэ. Даштандаа эрдэнэлэг одоо эцсий л гэж сангууд кристалаад гүйцэг баг алгаа гинэ. An interesting question. You've been all watching the matches thoroughly and keenly. So this is where you've got to answer. Who's going to target NB and who's going to go IC after гараад Starwood? муудсан болов уу л гэж. Let us know because I'm pretty sure Гэтэ зүй сайн баг 1000% this is байсан going to те happen. гинэ. Somebody Дэрэндээ биш is gonna мөвчин try аваад and буруу ruin their ирэлцсэн юм а game. гинэ. And the big question mark also comes in. Yeah. Are NB and Starwood going to change their drop locations? Because at this point, NB, I'm pretty sure they must be jolted by how T2K was just hunting for them. And they were relentless. They were not stopping at all. And same could happen with Starwood, especially considering they just got a win right now. Well, definitely anything can happen. Even we have Purus rumbuj сайн орой минь төргий. target onto the plus of 4MV because everyone knows from where 4MV rotates, at what exact moment they leave the military base island and go for the rotation. They are so aware of the timings of each other's rotation, so anyone can try and cut off the rotation. And this is not the IC нэр болохгүй байна. Одоо зөөс нэрээрээ оруулах гинэ. Наа багшгүй норма хийлээ гэсэн маань баярлалаа бро. And this time T2K they did cap it NB esports and NB, well, this is such a pressure moment. The pressure is mounting. За ингээд хамгийн сүүлийн мап монголчуудаа хамгийн сүүлийн Ирангл мафийн онгоц нислээ. They want to own the title at any cost. Монголчуудаа алж ийн Монгол 4 чек идсэн явж байгаа. Гэхдээ overall rank бид нарт одоохондоо хаагдахгүй байгаа. The last hurrah as we venture into Erangel to find out who the champions of PMPL SA 23 spring shall be. За хаврын PMPL-ийн сөвдөж бүсийн аврах шалгалт тэмцээний аврагын шатны хамгийн сүүлийн өдрийн хамгийн сүүлийн маф Ирангл мафийн онгоц Starpress Quarry-гийн урд ирэх чиглэлтэй нисэж байна. Anything and everything is possible from here. And at this point, you know, everybody with bated breaths await the match to begin. Flight path trajectory from Stalber towards Quarry. And the big question. Одоо зөвхөр Монголоос сэрээгээд өвхөх сэхий үзээд алцаа чичир лаагадаг, шаагадаг, алаадаг, өгтөл үр харам гэдэг шиг горцоор харсаар сон IC go гинэ. Not the kind of a start. that Яа, Starwood would яалтаа hope жилээд for, энэ харуу ертөнцид ч but одоо. you have to be prepared for the worst. The flight path itself is not favoring their case, and at this point I don't want. За MUNZU PUBG хуудсан дээр follow дараагүй хүн одоо ч бараг байхгүй болоо. Гэхдээ байх юм бол follow тааж бидэнтэй нэг дээр энэхүү гоё тоглолт YouTube хуудсан дээр Caster MUNZU channel дээр давхар явж байгаа ухааш нөхөж үзэх боломжтой. YouTube хуудсан дээр subscribe дараад хаахаа идэвчлээд үзээрэй. YouTube хуудсан дээр бас лайк дараарай манайхан. За тэгээд donation хэлгээж урамшуулан дэмжиж урам зориг өгөх боломжтой. Маш сонирхолтой зам татсан. Milta Hot Center-тэй play zone. Маш олон баг тамшиг зооны гадна талд буушлуудыг хийж байгаа. Ишүү явдаг. За DRS болон NB Mavtex Ilnet Crew. It's fine as long as it's not anybody from the top 4. But now the top 4 battle has kind of reduced down to just top 2. And
Are they going to settle scores right NB Sports суглуул элнэт crew артлаас нь хөөгд авчихсан гар буутай байж гэнэт. They have fired a lot of bullets. Тэгтээ багта толочиг унах нь юу л бол They are going to stop at nothing. за каунта орж байгаа. Vibes Apex Yeta удаад нокаут өгөө. Yeta удаа гүйцээсэн. Vibes ихний элнэш нь хийдсэн. NB Sports шилтэрлэг ямар ч сараад ирлээ. Элнэт crew цааш rotation өргөжлүүлнэ. Эрэнг лайци go go гэж YouTube дээр үзэхээр чат энтер уншдаггүй юм байна лээ хийхийг нэ. Би нөгөө YouTube-ыг хараа OBS-ээр хийдэг Facebook-ийн лайв стримийг stream live-саар хийдэг болохоор хуучин бол хоёулангийн stream live-стрийг зэрэг хийж YouTube-ийн комментиг би шууд уншаад мультистрим дээр тавиад уншаад явчихдаг байсан. Одоо бол хоёр өөр систем дээр хийж байгаа болохоор YouTube-ийн комментиг үнэндээ би уншиж бас чадахгүй байгаа даа. Stream live-стрээр мультистрим хийж гэхээр YouTube-ийн ухааж нөхөж үздэг нь одоо 2 сарын дараа идэвчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр ингээд чадахгүй байгаа шүү. Модо бонд босох уу хаахаа гэнэ хинт зорж бонд босох гээд байна. За фармын ойролцоодуудыг элнэт crew ямар ч үсэн NB Sport-ийн артлаас хөөжтэй авчихсан. Род салаад өөртөөхөө лүүд хийгээд эхлэж байна. За гаалгаар гэнэ ба. Миний тэр YouTube бас нөгөө репорт энэ төр аваад ингээд нэг жоохон асуудал үүсчээрээ тэр нөгөө мультистрим дээр ухрааж нөхөж үздэг энэ төр нь хориглогдчихдээ юм бэл. Хуучин бол би шууд ганцхан програмаар хоёулыг хийждэг байсан. Одоо бол тэгж болохгүй байгаа даа. It's now or never. Right? A team like for Miracle Vibes, you would not want to see the, just watch them kind of back off and just settle with maybe a third or a fourth position, right? Эцэг мөнгөчнгөөс худалдаж авах бонд гинэ. So at this point I'm kind of орой минь үнзэшка за юу болж байгаа нэг чи орой минь дөргий ойр харагдахгүй ягаа бэ? Like anticipated, they've gone for a different drop this time, just around mansion and shelter. Монголчууд арч ил байна. За President дээгүүр гарч ирсэн Stalwart-ийн NB Sport Feast by President лүүдтэй явж байгаа. Completely change things. Яа, бурхан минь эндээс байлдах ч юм уу? Take down NB right from Stalwart President ирсэн NB Feast by руу шахаж байлдах ч. Does not matter whatever the outcome is. Stalwart Esports, they're playing it smart. For Miracle Vibes chicken батараг нэмэгч байгаа. Right from the very beginning. Vibes 15 kill чигээр аваргаал гэж. They've got that first spot secured. They do not have to play the За Stalwart цааш явах гэж байгаа л гэдэг. Яа сая NB Feast by дээр бүр шахаж тоглолтыг хийх гэж байгаа юм бол гэж гайхлаа ш би. Үнэхээр бодлогын чанартай юм хийгээд нөөжгч бодох шиг. This is something that even the current IHC which was formerly Zeus. Манайхан комментэн дээр битгий гэж хоорондоо таалцаж хэрэлдээд байгаа чи. Regardless, I think it was DRS. Ийм гоё тэмцээн надад үзчихэж. But again, Stalwart, they realized like let's not Mavtex Milta Power. Map Volley Stalwart IC рот дээрсэн сугтадад авцсан. Something that could have happened as Wally has managed to take down IC. Сүүлийн өдөртөө сумья. Certainly have and Stalwart IC гүйцээчлээ. Stalwart-ийн Milta Power чиглэлээр рот хийж явж байгаа IC-аар суулуулсан. Mavtex Milta Power дээр лүүдийг хийж байна. Stalwart, they don't have the resources, they don't have the perfect weaponry in their hands. They have just dropped in. They were moving towards their drop location. That is nowhere Pnoy. Remove хийгээд байх юм би team hate-лээд байгаа мó гинэ. They are looking pretty loaded. Топ болцсон байдаг шүү гэнэ харин тэгсэн байдаг шүү. Trying to make a quick escape from this situation, but where do they go? How do they reach their drop location? That is nowhere. Хизээ rotation-ыг Stalwart-ийн хийлээ. Action улаан явж исэн да бас уурч хайлтай. Maptex Esports, they got one defeat point, and Stalwart, they have suffered enough casualty. They want to keep their numbers alive till the very end of the game. At this point, Stalwart would be discussing themselves. How could they lose out on numbers? And they were out for blood, and eventually they get hunted. And now it certainly changes their approach. They have that threat looming right over their heads, right? That sword. Зра official нэг толгоч алдчихлаа. Hive voltage нэгийг алдсан. Stalwart нэг толгоч алдсан. TRC Sport Blue Zone-ы гадна талаас орж ирэх юм байна. Бусд нь болол ерөнхийдөө safe zone доо. Сүүлийн матчтай одоо тэгээд юу л болд юм бол доо. They do not want to bottle it at this moment especially.
with already, NB deciding that, with whatever loot. NB дээрээс талартаас ноклож чадсангүй явуулж байна. Raw official Kangs улаанцтай амтан дээр дааш map volley чиглээд явсан. Энэ тэнгүү рот явж идэг энэ одоо юу болоод байгаа юм бэ? Энэ харта. Milta Power ингэж хийчнээ баг тамчид рот хийгээд байгаа юм бэ? Just one bullet shy will escape. Finally, he has escaped, and thankfully, he's going to be pretty happy because enough damage has already been done on the side of Raw officials. They lost one player through the hands of 4MV the minute they dropped in, and now Raw officials, even they are also walking on a very thin ice. I don't know if they're qualifying or not, but this game is crucial for them. But Stalwart and NB Esports, Stalwart, they haven't made it to the city of Novoripnoi yet. On the other side, NB Esports, they have to be very calm and composed one. The over-aggression might За одоо жинхэнэ тулаан энэ map дээр болно да. This is going to be so very tricky for them because if they go for the over. За энэ бейсболын тамирчтай удаад модны үйлдэл дээр инхүү позишн эзлээд орж ирсэн. Зоны центр юм байна. Гой центрийг эзэлсэн энэ бейсболт. IC спортлын спорттой болон дайс гайс ротейшн зэсгэж орж ирнэ. Скуулийн бор толгой чиглэлээс орж ирж байна. Eliminate crew гүүрэн дээр атак хийж хөтө Vibes-ийн Nao чиглэлийн гүрээр гарахаар шийдсэн. They want us to retreat back, recuperate a little bit and take the waterways. Maybe that is their go-through way. Or maybe rotate pretty late. Бацар бачруулаа хаярам дэргээр сайхан мөрөлчнө. За, Plays and Center-ийн 45% нь усан дээр татсан гэж харж байна да. Milta Power чиглэлтэй Plays on Milta Power дээр map тагсах энэ гоё позишн хадгалсан тоглолтыг хийж хэрэгтэй. Бацар бачруул орой мэндэ гинэ баярлалаа орой дэргээ. And get whatever loot that remains and just NB Sport Milta Power руу явж байгаа юм биш үстэй. Map text рот дагцсан. Араас нь тренд үклийн орж ирж, тренд үклийн ардас Sydney Sport. Just shoved them away, just thwarted them from their territory and Stalwart had to be pushed. IC Sport Lyoта давхардлаа ороод. This is the point where for Яа, Milta Power-ын тэнд алаан болох нэ. Milta Power-ын баруун дэд diagram дээр хардаа. Just go inside the circle and pick. Цэгэр байшингуудад тренд үглэж Лё Атлас спрей авсан. Орж ирэхээс өөр сонголт байгаагүй. Лё гунгаж байсан. Ёг Атлас нь NB талаас спрей орж ирж байгаа учраас map text татж байгаа. What they've been doing throughout the day. Map-ийн гарсан high ground гоё шүү. Гэтэ энэ high ground-ын цаатлаар нь Milta Power-ийн цаатлаар бас баг тамирч зөндөө өгсөж ирэх магадлалтай. Тогийн хаярам дэргээ. Зоны центрийг эрт эзэлж авч байгаа байгаль тэгэл тоглолтод амжилт үзүүлэнтэй. Map tax гуруулаа үлдчихлээ. Complete eastern periphery is a Maptex area and they want to capitalize on. And this part иргэн тренд төгөл эсрэгдлийн нөгөө нэг бас нэг ганц хоёр цэнхэр байшин байдаг. Тэн дээр очисон. Eliminate crew Maptex талраа өсөд явж байгаа юм шиг үстэй тийм байна. Сүүлийн map явж байна. За Eliminate crew-ийг хараа Milta Power яндан дагавар. Eliminate crew Sky Trend ticket Victor knockout-ыг өгсөн. They can also do a third party. So NB Esports might want to change things at the latest. Гой Монда сайн дээр knockout-ыг өгсөн. Яха бүтэн дуусахгүй майхад дуулах фантазиг нь улаалгаж лах хэрэгтэй те. That the team in front of them is Даадалаа хай орой мэндэргээ. gonna leave everything and just go after them. And then we'll see Skylights Gaming also applying pressure, and then NB Esports, they might be reduced to ashes. And NB Esports will have to somehow defend with all their lives. And I completely agree with you. You know, we have barely seen any team Tentacle Rig Viper the knockout-ыг өгч нь Eliminate crew. But hey, За Maptex-ийн энэ позишн бол гоё шүү. Уснаас хүн амт ямар гарч ирнэ гэх юм биш. Энэ хавьд бол cover-тай хадны. Ooh, just dancing around there. It gets spotted out, but Титүкээ өгсөж ирж чинь хардаа. Яа, шахаад ирчлээ. Сая юу болчихваа. Кэс дээр knockout явсан. Кэсээ унгаад өгтөс уяагийг байр нартлаас нь байр нь волоо ирүүлсэн. Ус руу үсрэхнэ.
Үсэрчлээ. Воли Jane дээр нөхөгцөн аллаа. Яа цаатлаас нь Jane дээр нөхөгцөн Sasix-ийг виг зүрлээд нөхөлж байна. Май байр татаж таашаа Pleasant Point бодоод таашаа орхоо шийдлээ. Vig Mrs. Smoke-ийг дуусгацсан. Уг нь Trent тэгвэл double knockout талцсан. Volley эндээс нь ажиллаж Trent тэгвэл дууслаа. Sandish нь 2 хүнээ барьж чадахгүй дуусаа. Volley уршаа шахаж чад нэд моолгоор дуусгачих л та. TRC Stacey Sanjay-тай knockout өгсөн. TRC Ceiling сайн мөргөлдөн Mansion чиглэл болж харагдсан. Volley-гаас нэд явна. Гой нэд явчих хэрэгтэй. Тэгвэл Trent тэгвэл дуусна. Нэд range даваад байна. Дахиад нэд явуулна. Хоёр нэдний дэмэж очсонгүй. Идэс Precious Seal, Rock the Knockout. Seal Sport 2 тэмчэнтэй үлдсэн. Seal Soulless TRC Mamba the Knockout, Soulless-ийг ихтэй on top онгож байна. Becca. TRC дээр double knockout өгсөн байна. Steel shot цухтах орлогыг хийсэн. Манахан эцсэн штэ 4 чиг хийсэн манахан. За цаатлаас нь дэр айсахын айл элнэшний Seal Sport элнэшн point-ийг аялаад эхэллээ те. TRZ, the question is how do they move inside the circle? At the same time, Becca is also stuck. No vehicle at all, and Deadeye is on top. Sir looks like he's hunting. On top. Easy confirmation will be made. За Matt Cat-ийн kill ямар ч гэсэн Seal-д орж байгаа. Well, this was a very important game, and they're already down to a single player with just one elimination. За Scarlet-ийн модны үйлдвэртэй байгаа л урд ground-аас IC Demo. We have the players of Scarlet Gaming having good control. But IHC, well, they are also in the close proximity. They certainly are. At this point, Shadow, I'm just kind of, almost on the verge of a breakdown. Stalwart, what do they do? IHC Sport за Skylights-ийн баруун талаас орж иж байгаа Shelter чиглэлийн high ground-аас гарч ирж байгаа юм байна. Vibes-ийн мөн IHC Sport Yalro spray өгöd эхэлсэн. Stalwart Milta хотын зүүн талаар мөн high ground руу өсөж орж ирж байгаа. Vibes IC Sport-ийн дүүл явлаа. Тэнд яг явлаа ш. Явцсан Easter Demon Octane-ыг өгсөн. Ziol Doctor дүүлтэн. Ziol-ийн DBS Doctor knockout Demo дахиад өгчлээ. Demo-гийн 2 knockout Vibes Sport дээр очсон. IC Sport 2 финиш point таалхан тодорхойлсон. Scarlet-ийн айл элнэшнийг IC-ийн элнэшнийг жаглаж байгаа юм байна. Alex Refuse-ийн Telegram-даас Refuse-ийн инфог авцсан. Dottle Apex Camp мөргөд очиж байгаа. Refuse knockout IC Godless өгсөн. Refuse гүцээж IC Sport 2 элнэшн point нарсан. Vibes Sport-аас хадаа тамирчин үлдсэн. Maybe have to settle with the third or the fourth position. IC Sport үргэлжлүүлээд цаашаа модны үйлдвэр талаар Skylight-тай байлдах хэрэгтэй болж байна. Уртасан мөнгө төлгөө хаяа юм дэргий. За Apex-ийн байгаа позишныг Alex Scott-аас хоёр мөргөд авирлээ. Хоёр самтай шоткантай Alex. За төгөөс эзэмсэн байдаг бол гэдэг God-аас DBS-д дуусгасан. За Vibes Sport нэг лэвшинтэй 16-даа тоглолтоос гарчлаа. Sydney-ийн DDIC-ийн on top-ыг гүйцээсэн. IT Sport-ийн дээд high ground хавдаж Probin Malik-оор ороод ирж байгаа юм байна. Could be the players of high voltage or maybe vice versa, because high voltage they do have a certain height advantage, and to Demo over there the spread that is coming from their side IHC they can go Trentigus Sandishla Mrs. Smoke with a knockout spin down behind that rock. Height time is sitting desert зүрдэд оногсон Leo Sasix Trentigus V унгаж Sandish Sasix-ийг зүрдэд оногсон Height time is sitting desert Asis яа драт дээрээс суугарлаа хайваад чимаалыг чектэд буцаж байгаа. Мэдээж Demo Alex хоёрт инфо дамжуулж байгаа. Leo Height time Trentigus Jane унагцсан. Jane-ийг Height time гүйцээсэн. Suyogi Height time унагцсан. Sandish Height time унгаж байна. Malik-ийн IC Demo дээр knockdown өгсөн. Slayer Leo Height time унгаж байна. NB Akasa Lindquist Sky дээр knockout. Viper NB Akasa унагсан. Slayer Trentigus-ийг гүйцээж байгаа л да. Navax Fistboy унгаж байна. Leo Sport 3 элнэшнтэй 15 дээр тоглолтыг дуусгаж 14-40 тоглож Second Woofus NB чи хитэн багтай юм бэ. Novax NB дууссан. NB Sport яа. Тэгэл нэшнтэй 14-д тоглолтыг дуусчлаа. Yearly game дээр явчлаа штэ.
TRC 13 дээр нэг elimination тоглолтыг дуусгасан. 11 тимийн 33, 12 дээр Trent Tuchel-ийн 4 elimination тоглолтыг ямар ч байсан дуусгаад өглөө. За Trent Tuchel ямар ч байсан тоглолоос гарчлаа шүү. Godless-ыг жигэд унагцсан байгаа. High voltage IC Sport ингэж байлдахгүй. High voltage бол easy нухчих газар. Газрын давгаа high voltage ашиглаад яваад байна. But at this point, high voltage against IHC. Well, one of their players has fallen down. Хитгээс дардгаа гэнэ баярлаа бро. Have nothing to lose at this point. 11 тимийн 33 тоглож явж байгаа. Жиглийн доотлол low ground-аар Жиглэг Алекс яа энэ хоёр сумдаа шатканыг төгс эзэмссэн юм шүү. Алекс чинь Жиглэг гүйцээсэн IC Sport-ын 4 elimination point орсон. 11 дээр CL Sport-ын тамирч тоглолтыг гүйцээлээ 2 elimination-тэй явж ийлаа. Малики Godless унагсан IC Sport-ын 5 elimination point-д орсон 4 цаанаас шахаа учраас IC Sport-ын rotation өргөжлөн. Элнэт Chris Sky did as to love the net knockdown өгч байна. What awaits for them in the future. I just can't get over how NB Esports can get eliminated so early in the game. They barge into the compounds and they're not stopping. The next victim are the players of Dead Egg guys. But NB Esports Амарин болоод байгаа юм биш ээ. Угаасаа амарин болох хэвээр. Map Baron did as to love the knockout өгсөн. even the players of 4MV they have been eliminated. The only Сүүлийн өдрийн сүүлийн map штэ. Одоо өвгөж хатан штэ. Overall ranking шилдэг гаргартаг багтах гэж баг тамирчид yes, they are somewhere close. өөрт байгаа бүх нөхцөл бололцоогоо ашиглана. Энэ бол хууль. Where even the players of Raw officials are also there. The next circle's shift is going to decide so many things. And well, Stalwart Esports, they are on the southern periphery. A good position, but on the Skylights right Esports Ziol Alex. Ziol blank дээр унлаа. Нима Ziol knockout өгсөн. Zoel with that perfect M416 spray. And Alex with that buggy is going to lure the players are out, but no demo hiding behind that drum. Демо за 50% damage авцсан шүү. Takes hefty damage. At the same time, Nima also Эй, Нима Godless унагсан тэгэлгүй яах вэ? Яас их хөнгөлцдөг юм бэ? that is going to happen. Энэ хан Ziol revive хийх хэрэгтэй болж байна. Seem to have come true for Godless. Топ 2 дээр орсон баг нь цаашаа Пакистан бүсийн баг тавьжтай. Söötэж championship орно. The hero is playing right now. This is exactly how we wanted IHC to perform. Show no fear, show no mercy to their opponents, and they are doing exactly the same. Demo closing in the gap. Demo no fear-тэй дүүлж байгаа. To play around as Demo just prones in. No fear again taking the cover of the trees. За Молотовыг шидчих. Тэгэл no fear шатна. Зугтаад баруун талаа гарсан. Аашаа татсан. As Demo applying extreme pressure as No Fear takes that opportunity, instantly backs off. Well, it certainly backs off, but Demo is still fighting. Skylar's Gaming, the numbers are not favoring their case. So let's see what's gonna happen. IHC 5 defeat points already in their favor. Pempel мөн штэ. All the 4 players are still Сэтэмжирөдөд Slayer дээр knockout өгч байна. Slayer Сэтэмийнхэн дуусан Dirais Guys 6 нэшнтэй 10 дээр тоглолтыг дуусгаж 9 тим ердөө 27 тонож үлдээлээ. Хаадч Fabi заны захад сада татчих харж байгаач манайхан. Сада татчих хийгүү шүү. at the mercy of the blue. I don't know how the players of IHC didn't spot him. Зайцс барот хийгээд даашаа татчих байгаа юм болов. He has made it inside the safe. Доош low ground руугаа буусаа. Hoping that the players of Skylights and IHC Сталарт нүүрсэ Diaras рүүлзөө Jidder knockout өгч байна. Diaras-ийн knockout эхэллээ. Сталарт болон Diaras-ийн duel. but Skylights they're still holding on to that compound and Assassin high voltage. He's in such a tricky Рүүлзөөж ноклаад авсан. Араас нь Giant Kill Right-ээр ороод ирж байгаа. Diaras-ийн бол Nakros-ын тамирчнаа зүгээр орохтгүй маа. Яаж хийж байгаа л бариад босгоод ирдэг хүмүүс шүү дээ. Action net Giant дээр knockout. За double knockout-тай болсон. Action net-ний мэдрэмж маш өндөр шүү. Action net бол ер нь л оновчтой очоод идэг. За топ дундуур нь чеклээд очноо. He's playing with fire. Another grenade just go. Одоо топос нэд явах хэрэгтэй. Рүүлзөөж босгоод ирсэн топос дахиад нэрэн жоохон уртхан яа рүүлзөөж дахиад унлаа штэ тэр. Somehow survives that as Stalwart still eyeing on DRS. Raw Cloud Class Stalwart action дээр knockout ороод ирлээ. As things might go down for Stalwart. Camp руу татахгүй болохоо байлаа Stalwart. ICRX Scalas Nima дээр knockout өгсөн. IC Sport Nimag дуусгаж 6 elimination point-тай одоогоор elimination point-ыг тэргүүлээд явж байгаа. Elite Crew Wolf's Maptax Baron дээр knockout Map-ийн 3 elimination дээр 9 тоглолтыг дуусгаж 8 тим ердөө 25 тоглогч энд бол гал асж байна да.
they are at least 4-5 points. DRS-ийн ацтайлаар Raw official талаас нокрог байсан бол цтайлаар DRS шахаж дуусгасан байгаа. IC Zol High voltage prop-ыг үзсэн IC Sport одоо тоглоны шумаатай хийлээ. High voltage 8 дээр тоглоод дуусгасан. 7-24 Delta дээр нокаут ороод ирсэн. Raw official талаас шүүдлээс DRS бол дэндүү задгаад ийл байгаа. Одоо плейзны центрлэг хинч орч чадаагүй. Skyline-ийн IC Sport-тай байлцсан. City Sport-ийн хооронд нь зоны центр рүү тэгээд ороод ирэх магадлалтай. AJ Alex тэр нокаутыг өгсөн. Delta-га DRS-ийн алдж байгаа юм байна. Such close proximity to Nized over there, but right now DRS they are lobbing some smokes, deploying the soft cover so that they can transition themselves inside the circle. On the northern front, we still have the plus of Skylights Gaming, Sitim Esports, Sitim. Also, this is a very crucial game. On the other side, DRS they are marching. Яа Alex-ыг AJ гүйцэтсэн IC Sport гуруулаа 3-3 дүүл Skylights-тай. Alex тэр revive хийж нөхцөл байхгүйсэн багта team задгаа дээр унсан багта Alex. 7 team 22 тоглогч. Looks like no fear. He has a vague idea about the players of I8. Courtesy to the smoke, the position has been given away. Now the players of Skylights are ready. At the same time, they have information onto Sitim as well. So Skylights, this is their game in terms of the elimination points because they do have a height advantage onto Sitim and I8. They can capitalize on the elimination point. But Stalwart, they're still being the silent ones, still playing with the circle, on the edge of the circle, having the southern control in their favor. But I believe the minute the circle shift is going to come in their favor. Zod DRS rules авчид knockout гэж Raw official DRS-тай гоё байлдж байгаа шүү. IC God standard action дээр knockout өгсөн. Zod DRS rules авчид гүйцэлээд DRS-ийн хоёулаа үлдэж байгаа тоглолтод. Action is pretty much done for. Players and the DRS guarantee knockdown-тай Killer White-ийн ганцаараа соолоо үлдэж байгаа DRS-с. IC Sport бол байрлалын давтаа бие high ground дээр Sitim Cube-ийг нэдэлнэт Q Sky дээр knockout-ыг өгсөн. Guarantee plays on the GG. And one of the most important revives. Oh yeah. 6 цагны шахаа учраас уушаага яаравчлан орох хэрэгтэй. Гэхдээ IC Sport-ийн нүдэн дээр стататын гажиг DRS дууссан. 7 дээр DRS Gaming нэг л нэшнэ тоглолтыг дуусгаж байна. 6 тимийн 19. Sitim Cube илнэт Queen Nova extra knockdown. Sky-ыг дуусгаж байна QB. But I'd say regardless, they've managed to get 7 finishes already, and like anticipated, DRS bye-bye. is under heavy fire. 6 тимийн 18 тоглож. Look at his position. He doesn't have too many throwables in his hand, but his teammate Zoil 10 grenades. За IC-ийн дээдлийн high ground дээр Skylights байгаа байгаа. Eliminate the entire squad just by grenades. But Stalwart Эвгүй зондоо уулын бэлдээр налуу дээр Cloud илнэт Queen Nova extra knockdown өгүүлсэн. need to watch his 6 because from the backlines, Kancha is in such close proximity that smoke will give away his position, and these 3 trunks are not enough Top sort-ийн info авсан. cover. And looks like Tops is aware about the players of Raw officials. And let's see what can he do. The circle shift is not going to help the players of Stalwart Esports right now because it goes in the favor. За ер нь бүх of баг дамжил зооны гадналаас орох нь штэ. And at the same time, Sitim also, they are awarded by a good position inside the circle. They should make it Яг энэ count. баг тамирчдын голд They want to qualify одоо бүх for баг тамирч яг зоон Stalwart. захилцсан байна. What they are going to do at one side, they have IHC on the Яста other жихэн side. амьсгаа даран and үлээ Raw да энийг looks бол like нэрээ. they are going to fight with the players of Raw officials. Even the players of Raw officials with those Molotovs are trying to take down Tops, but failing to do so. No, there's that narrow small little valley. 14 секундын дараа Blue Zone-ийн шахаа явнаа. Because that is the 10, only way they 9, can 8, survive from the 7, onslaught. Because at this 6, point, 5 if they take around the дөрөв, center of the map, then бүгд they're рот gonna хийх be хэрэгтэй just болж байна. pressed in like a sandwich there. And it could be either IHC or it could be Raw. So Stalwart, I think Яаж зоргоо орох вэ? Яа энэ авшиг зооны гадна талд ямар үлдэлтэй нь be a штэ. little patient, or maybe За just сталаад wait for нүүрсэд Raw топ to 2 let them нүүрсэд know they're the ones action that 2 руу took the шараад first ирсэн. step. And Зооны IHC захраа is so орчлоо. well prepared for them IC right Sport now. гэхдээ яарчилж болохгүй байгаа даа маа. Skylights-ийн дээд high ground-аас орж байгаа. Skylights Mafia Ninja Sitim Double дээр цаалтаа knockout өгсөн. Skylight AG Sitim Zero гүйцээсэн. QB өргөжлөлөд AG дээр knockout өгж байна. За Sitim QB
Хоёрын сэрний дүүлэг хийндэ. Яа, Сидмиг Скалес дуусгаж байна. Stream Sport-ын тамирч 6 дээр 5 elimination тоглолтыг дуусгалаа. 5 тимийн 14 үлдсэн. Eliminate Crew-ийн хооронд Skylets руу шахаж байгаа юм шиг байна. Raw official low ground-аас заанда захлаад аваад иржээ. Zial Blank дээр нүдэн дээр нь Clavas spray явуулаа буцаад доошоо counter орсон. Start dancing, start playing with IHC. So IHC realized they've got trouble from down below. So they have to calculate every single. Wolf's Scarlet Age-ийг нэт knockdown таалгаж авч чинь Viper ганцаараа Elite Crew-гээс соолоо үлдсэн. Raw official low ground-аас ихтэй заанда орчоод байгаамаа. Уунал high ground right sport Scarlet-ийн гадаргын дод байрлан давуу байна. At least for the next couple of minutes, they have to somehow breathe. If they make it to the top 3, the first position is completely. Нүүрсэд дээр Zial-ийн нэт knockdown-ыг өгчлөө. Zial lobs the grenade and it. Дахиад Godless нэт явна. IC spot болоод нэг pointтэй явж байгаа. Wolf's Scarlet no fear дуусгасан. Can it do so as action? He's getting fired even from the players of Skylets Gaming Starward. Эй, action дээр Zial-ийн нэт knockdown явуулсан. Startup-аас топ ганцаараа соолоо үлдэж байгаа. Revive хийж босгож ирэх юм бол яг хоёулаа босоод ирнэ. And what can he do? 5 тим 12 тоглогч. Down and the grenades that are coming from the side of IHC, I don't think he can do pretty much in this situation. He's going for Яа, IC-ийн байгаа тэр хэсэг бол нэг юм уулын гуу хэсэг байж та vehicles are there, but at the same time, жалгах шиг. Blue is also there. Blue is Skylets талаас бол cover-та орчиж байгаа юм байна. they're already marching. Skylets no fear Elite Crew Viper гүйцэж Elite Crew-ийн 8 elimination 5 дээр тоглолтыг дуусгалаа. Zord харин Skylets no fear дээр knockdown-ыг low ground-аас өгсөн. Knock onto no fear of Skylets Gaming. This is going looking so very promising for the class of Raw officials. IC Godless startup action дээр дахиад knockout top. Well, they are looking for the class of Starward Esports action. No fear-ийг үзсэн. За, Startup-ийн тэгэлнэшэнд 4 дээр тоглолтыг дуусгалаа. 3 тим 8 тоглож үлдсэн байдаг юм а. IC Sport 10 elimination point-ийг хийцэн явж байна. Starward Esports, they've got enough. They survived till the top 4. They have enough placement points, but Одоо бол Raw талаасаа I don't know. My maths is not ийгүү that биш correct. л дээ. Skylets Mafia Ninja EJ-ээр доош Raw руугаа байлж болох хэрэгтэй яагаад байна. Угаасаач байлж л байгаа л да тэрнээсээ байлж исэн. AJ Mafia Ninja 2 Ever so close, 3 defeat points, but still at the top 3 position. Would get a few position points as well. But if they can get a second spot, because now they're fighting against all odds. They're at the worst possible lower ground, and IHC has constantly kept an eye on them. But IHC also has to Ханаахан look бити out комент for. хийчээ. Юм If дуус the болоогүй next шүү. standoff, ladies and Mafia gentlemen, Ninja right now, AJ. just could be anybody. Mafia Ninja суудтаа тавна ганцхан шот нэмвэл To get in a little bit суулж closer чадсангүй. to Уг нь бол Godless дулаалгаад оруулж байгаа. instantly smells Энэ the хамарнаас threat and дэшээс sniffs гарч it болохгүй away. гадагаа Raw Pushes official it way талаасаас. back. And at this point, Kangsa Zemoтэй бараг л мөлхөж очиод наалтхан дээ. gets that next knock. Demo наалтаа анхаарлаа хандуулчвал Kangsаг өгнө. Waiting in Info hiding. авчвал One унгал shot унгандаа. close to him. Claw has a different angle altogether. His only responsibility right now is to deal with the threat coming in from maybe Mafia Ninja. За хатаас та or чигээр зүрхний AJ. юм уухгүй That is явхан his дээ. sole responsibility. Godless and Ziol, they are together. Demo has been left to fend for himself. If he gets knocked down, there's no chance on earth that he can get back up. Mafia Ninja low ground rate Zemo's spray Look авч at байгаа. the bullets, look at the ammunitions. Just a few more mags remaining. IHC have been constantly fighting against so many teams. At a certain point, they will have to break out. Kangsa ихтэй spray Zemoгийн зүг явуулж байгаа. Damage over there. Instantly Blue Zone the Kangsa situation уушин явуулна. Zemo Kangsаг болж харалгүй байх авт he те. does manage to get that crucial IC knock. Sport 11 тэгэлнэш point норсон. World of trouble. MK14 in the hands of Demo. Zordi бас снеклээ твцсэн байгаа талаа чартаа энэ снек хөдөл ингэж гай болно шүү. For very long. Нүүрэн дээр нь Ziol Godless гадарлаа. His way. AJ Godless унагцсан. Доотлоос Zordi-гоос спray авч унлаа. Zordi-г Demo нанаас нь зогцуулна. Яхаа. Mafia Ninja-тэй Demo ганцаараас нэг эсрэг дүүл юм уу? Officials, they have been eliminated. Skylets Gaming, they have the numbers in their favor. This looks like the Mafia Ninja босоод спray өглөө. chance for Demo to clutch this one, or maybe За одоо энэ дэр скил харагдана. Яг түрүүний нүрсний скил. remaining. Info Ziol Godless-ээр дамжуулна. IHC are still bleeding, and the grenades are coming in, and Demo he За Ziol Godless-ээр битүү Info Demo-д өгж байгаа мэдээж. has cover for himself. Ziol уртаас нь хаагаад тусаад ирсэн энэ ард энэ хөө. Яа, Mafia Ninja Demo дуусгуул GG гэсэн чи ёо чадсангүй. But S2 again, Oh my gosh. Ninja gets a winner chicken dinner for himself and his team. Ziol ямар хөөх юм нүүрэн дээр нь таглаад орж ирлээ шүү дээ үнэндээ. The big question is,
Who is going Zone центр дэш юм байна скалат руугаа. Гэхдээ аваа тоглолт хийсэн байц спорт. Just had barely 16 or Яа, ста бараг чекинг гинэ. Гүнэрэ чек шүү. Screaming in volumes over there. Secured. Сая гэхдээ сая дуусгаалаад бид нар би бол энд ойрлоод босцсон байгаа сандлаас. Boys from Raw. I mean they went in so Nice. I just hope they might have. За 1565 дэмэжийг үзүүлсэн 10 элинэшэнд 27 поинтыг авч шүү. Skylight захын эднэраас тий. Raw official энэ төр тоглож чи демо төдөө зогсоолохгүй бол яг нүдэн дээр нь хоёр толгож явж ирсэн. Тэгээд Skylight зур шахаж явж байгаа дарталтаа яг тэр Raw-ийн инснэ гэд яг тэгж госуулж байгаа хэрэг. Эртгэл зордыг зогсоолох хэвээр. That margin of difference does not matter. Зёл энэ тэр саяны үйлдэл ямар хөөх юм бэ? That's the big question. Нүдийн таглаад байгаас та харин тий. They're going to be taking everything, the championship trophy, the $7,500 and the bragging rights. $7,500 шагналын эзэн хэн бэ? Монголчуудаа 40 бидэн хорхогны эзэн хэн бэ? It's nice гинэ ганцхан гануу сайхан үзлээ гэж наацхан амар сайхан. 5 чикен цахаас хэд ирээд байгаа юм бэ чиш. Багцсан баха гэж бодож байна. Чикнээс ялгаа алхаа л гэж байна. Занга даваргыг бом гэж зарлан та. Yeah, it sort of was, right? I mean, talking about Stalwart, they were kind of stuck between a rock and a hard place at that situation, because had they deep down dive towards the middle of the spot, I think it would have just been either Raw just kind of pincering them from both the sides. They wanted to have that edge approach. They were actually desperate for a knock, maybe from Raw, but Raw would not have been ideal. I think the best way out would have been taking a fight against IHC, but considering that's such a nice high ground advantage itself, so that was something that was very far-fetched for them. But they still fought down till the end. But regardless, I think that could have been enough. But the suspense. Sandra дэна ганц дэмждэг байгаа эцэг нэ. Chicken dinner with 12 points might have made all that difference, or maybe that Sanhok chicken dinner, that comeback that Stalwart posed could make them the ultimate kings. Сая молотов байгаагүй юм бахтаа гинэ. 27 нас тэмцээн эхлэндээ South Asia Championship Пакистан бүсийн баг тамирчтай. Одоо л харах гэдэг шүү дээ баян жаглаа. 6 багтаж байгаа гэж бодоод байгаа шүү дээ. Performing in the final games of Erangel, but today was a whole different story for them. Аль хэсэг гэдэг модны үйлдвэр дээр дуусах байсан юм а. Дутуу асан ч хотонд гэж эндээ гинэ. I mean, they were not going for those unnecessary fights. Алтангэрл би юмнаар Монгол багуудын амжилт хүсээ сайн байлаа л гэж энэ баууд зэрэг гав сталаар тодорхой хаа гинэ. Нямд одоо осрох хорхог гинэ. 7 баг орч чадаагүй л ах л та. Сили спорт арааг баг. Хай энэ хүүхэн ч гацчлаа хөөе. Strong today, but I think they started their aggression since yesterday only. So the last Senok where they came on the 4th spot, I think Stalwart Esports, they started performing really well from that very game, and day number 3 is the day where it mattered. Champions delivered it perfectly. Hold on, this is the moment. Харин пемпел 2023 оны Champions авраг багаар Stalwart шалгарсан байна. Stalwart. За энийг харж иж санаа амар штэ. South Asia пемпелийн авраг багаар Stalwart-ын тамирч шалгарч байна. Stalwart-ийнханда халуун алга ташилт, халуун баяр хүргэж реакшнаар давуулгаал яа монголчуудаа. Whenever you rule them out, they somehow bounce back in. За битүүр реакшн явнаа. Maybe somebody else tonight, maybe Nirzed could be the one, the new addition to the roster. He delivers. Аврагууд л байх юм аа гэж гоё штэ залуусаа. Яан гэдэг юм бэ? 4 удаагийн авраг бага. All you know is history right now. Stalwart Esports reigning supreme yet again. And they have written the script, and yet we have one more Зэрчсэн хацгаар ямар ч нэрэгддэг вэ нэ. MVP. Is it going to be top? Because Хартаа шүү л гэж was on top,
417 ширтээ ердөө 83 шир ихэд 500 реакшнтэй болох юм байна. Реакшнаар үргэлжлүүлээ. Сенатортой яриараа яана гинэ. Тимээ залуусаа гэж сайн юм үнэхээр гинэ баасан ч болос хоёр. In their pockets, and this is going to be really nice, especially So явж байсан 40 метр дүүр орхогтой боллоо мөнзөө. Хизээ өгөх бол тэр хорхог хамгийн гол нь. За одоо дээл аваад рангийг гайхалтайгаар хүлээн авч шүүзэх болно. 418 реакшнтэй явж байна. Are those top 12 teams that head on to the SA Championship. Яа за гарч ууд юм уу хахаа гинэ та нар ч одоо хайш нэг юм болохоор ууд юм уу гэх юм. Хожигдуул уу хожуул уу гээл. Хуруу өвдөд байна гинэ. And this time they had managed Top хайшуу гинэ топын уулзалтаа авъя хахаа гинэ. Цагч жаргал цэн айцсан сайн байлаа. Тэгж гоёлаа баярлаа. Хүлээн авч үзүүлсэн гинэ цагтаа. Хорхоо идэг мөнзөшка гинэ. За таврал рангийг дарах гэж байгаа. Top 12 тийм бие top 12 баг тамирчид. За сталд 209 поинттайгаар нэг дээр NB Sport 203 поинттай, хоёр дээр Vibes 188 поинттай, гурав дээр 3 Монгол баг ихний 3 байранд явж ин өшөө яалах гэдэг юм бэ сөвтэшээ. Skadas 4 дээр DRS 5 дээр 6 дээр Mavtax, 7 дээр Trend to Kill, 8 дээр IC Sport. So a huge monetary loss at least for the Ихний топ 8 баг дотор Монгол 5 баг тамирчид явж байна. Ихний 3 дээр Монгол 3. Одоо энэ өшөө илүү монголчууд юу үсэж байгаа юм бэ те? Now that is the big question folks. That is IC Sport top 12-т орсон. Орохоор барах бүр топ 8-аар гарч ирлээ 160 поинттай. And I'm pretty sure it's just those mere points that will separate them from the rest. Oh yes, it's going to be so very close because all the bottom teams were fighting with tooth and nail to qualify for the 9 дээр Elnet Crew, 10 дээр Leo Sport, 11 дээр High Voltage, 12 дээр Official, харамсалтай City Sport, 13 дээр Харта 114 поинттай буюу Raw Official-аас 3 онооны зөрүүтэй мултарчихлаа. Тун харамсалтай байна. Яа. Даанчтэй нэрээ. City Sport 15 дээр 96 поинттай. Just 3 points. And Raw Official үнэхээр сайн тоглолтыг өнөөдрийн map бүгд дээр үзүүлсэн яхаарахгүй бүр өхөн хатан явсан Raw Official. Сүүлийн top 5-д ерөнхийдөө дандаа үлдээдсэн Raw Official. City Sport-ийн тал би дэндүү харамсаж байна. За ингээд Монгол 5 баг Southeast Championship-т орох юм байна. TRC goodbye, Sitim goodbye, Seal goodbye, Didice guys-ийн goodbye боллоо да. And one other thing folks, I mean this time the SA Championship in fact is going to be so much interesting but the SA Grand Finals of the PMPL. I mean one thing for certain what we witnessed was a Mongolian domination, right? The top 3 teams being Mongolian. Гэхдээ нэг Seal-ийн нэг онцлогийг би энд хэлэхэд Seal Sport бол Mavtax ч юм уу City Sport-ийн баг тамирчдыг бодох юм бол арай илүү уг туршлагатай баг PMPL-дас илүү олон удаа ороод үзсэн баг. Гацгаа гэнэ мундаг юм монголчуудаа гэж байна. За ингээ 5 монгол баг тамирчдын дулааныг бид зөвхөн 27 өдрөөс эхлэн харнаа. 27-наас эхлэнэ бүргэд ганаа. Урган судлаач чадтай маа л чинь топ чад норох юмсан да гэнэ оруулна да би одоо had them in the contention and something just went down. Yes, for DRS, yes, towards the end, they started the grand finals on a very dominating note. Day number 1, DRS were looking so very different as compared to the league plays. They were more aggressive. They were picking so many good fights. But now, especially today, DRS, we did see a kind of a fall in their performance. Maybe it was a pressure. They were again resorting to the old gameplays where they were playing with the circle, finding a perfect spot. DRS ихтэй ярьж өгчихдээ шүү. Эхний өдрийн тоглолтод дээртэй амар сайн байсан. Өнөөдөр бол тийм сайн тоглоо. Гэхдээ энд бол зооны таталт юу нөлөөлж байгаа баа гэж авч ийн хөөе.
the winner of the $1,000. It's going to be Tops. За MVP талчаар мэдээж топ шалгарнаа. 32 eliminationтэй 6866 дэмэжийг үзүүлсэн, 16 ассист өгсөн, 27 нокаутыг өгсөн, 2981 эрүүлэгний тусламж үйлчлэгээ дундаж амьд байсан цаг хугацаа 20 минут 44 секундын үзүүлэлтээр Сталлордын тамирчин топ энэхүү PMP-ийн MVP талчаар шалгарч байна. To his cap, and he's going to be really happy about it. And Starboard Esports completely have established the dominance this time around. 5 Монгол багтаа баяр хүргье л гэж байна. 6,766 points of damage. Авраг баг аврагаал батлаа. Онцлог зүйл нь 8 Монгол баг байлаа. Vibes NB2-ыг үнэхээр биширлээ. Map System 2 дундаж тоглолтыг үзүүлж чадлаа. Seal Venom 2-ыг туршлах хөрөнгөлүүллаа гэж харж байна да гэсэн байна их хоёр. Either on the top or the second position, yes, Tops and Action, the perfect 12 багийн тэмцээн 27-наас эхэлнэ. But along with that, Fistboy is also one of the guy who stepped up big time in the За тэр DRS-ыг хардаад тэмцээнээс тэмцээнд улам сайжраад байгаас да жинхэнэ зэвэн гараад юм да одоо яаж гэдэг стакот гинэ. Гой кастын тэмцээн үзлээ ёох гинэ нэм дэлгэр залгаяр баярлаа. Сэлэг бас муу байна. City Man би уулна хожуу гарч ирсэн туршлага бас сил баймаар харин тийм. Мэрн би топ болохгүй юм байхаа гинэ. Cast үсгэдэ баярлаа гэнэ зүгээрдээ баян бадрах баянаа. This time around we did see him create a lot of impact, but yes, I think props to Fistboy. I mean, I loved how he played. Мундаг юм а 5 Монгол баг цаашдын тэмцээнд амжилт хүсье гэнэ. Right? Especially, considering how well NB Esports were looking. Especially at after the first game we saw Монгол цахим тамирчид Cast MUNZU дэмжигчд бүгдэнд нь баярлаа гэнэ. Жамх Ливерпул баярлаа. But I think it was a little too much to handle, and this is where I think experience really matters. 3 баг юм 2 баг л хардаг байсан. Одоо бүхэл бүтэн 8 баг харлаа ш. Энээс юу өсвэтэй л гэж нэг ганц талаас угаархөө. Бүгд сайн байлаа. Улсынхаа нэрээр дэлхийд гаргаж байгаа залуучууд энэ. За хэдүүлээ. Лаасрам энэ хүргээд өндөрлөе. Хэдүүлээ 4 сарын 27-наас PMP-ийн одоо South Asia Championship гэж одоо энэ South Asia чинь дотроо 2 version хуваагддаг. Нэг нь Пакистан бүс нөгөөх нь South Asia бүс дотроо тэгээд нэг одоо энэ Монгол, Непал, Бангладеш гэдээ хуваагдчихж байгаа шүү дээ. Тэгээд энэ 27-наас эхлэх тоглолтын дээр эргээд уулзъя. Гэхдээ наана нь бол тэмцээн уралдаан оройн screen enter явах юм бол би айлгах та бүхэнтэй шууд дамжуулж каст гэж хүрэхийг хичээнэ. Шалгарсан 5 багтай амжилт хүсгэл үлдлээ. Цөөхөн хитэн Монгол залуус дэлхийн хэмжээний тамирчид болчихно гэж бодохоор амгшил бахал зэрэг төрж байна. Урагшаа залуус минь амжилтаа гэсэн байна. Тайлбар сайн байлаа гэнэ цавчралцанд баярлаа. Room нэгэж MUNZU гэнэ юу яриад байгаа юм бэ? Price хари багуудын гэрээ. Price тодорхой шүү дээ 7500, 4500 гэж явж байгаа. MUNZU-д баярлаа, нэг тулга баярлаа. Гарамгаа хатын төвшин дээр баярлаа. MUNZU-д баярлаа гэнэ. За одоо эндээс нэг юм би тодорхой болгож манай points because Starboard Esports they started on a very good buffer of the bonus points as compared to NB Esports. The consistency is the key. I always say. Сталартыг авраг аваад гоё юм аавж өгнө гэсэн Гарамгаа хатын төвшин дээр яг одоо намайг үзэж байвал хэлсэн амандаа хүрээрээ ирэх хүнсэндээ имэйлмээр хараасан да. SSC-гээд авцсан байсан Сталарт авраг болчлоо. За. Нямдаа даас руу байна уу? Хорхны хувь зай шийдэгдэндээ MUNZU сайн залбирвал би амаасандаа шүү гэж хэлсэн байгаа. За тэгээд энэ хүмүүс байна уу, байхгүй юу? Комментэн дээр харъя байхгүй болоо тэгээ авах те. Сайхан тэмцээ үзүүлсэн баярлаа гинэ. MUNZU-д баярлаа гинэ ганц талаас хөрхөө өөр чинь гисэн баярлаа. Байна гинэ Гарамгаатын төвшин төр. За би хүслээ хэлэх үү. Ганц талаас хөрхөө амжилт гэсэн мэнд баярлаа. Бүгд сайхан амраа дараагийн каста дэмжигчтэй шинээр төрөх тамирчтай байхын тулд сайхан үсээ сайхан амраараа гинэ баярлаа. Хувь чат гинэ. За над руу хувь чат явуулаарэ. Над руу штэ. Би шууд доорн реплай хийж штэ. And I'm pretty sure they would be a little sad about how the result went against them. And yeah, this is part and part. Нэмаа авган баяр thanks гинэ. За бүгдөө сайхан амарцгаараа магашин шинэ талаагийн ажил үйлсэнд өндрөө сандраа амжилт хүсье. Шинэ талаагийн хоногийг та бүхэн ирч хүчээр дүүрэн ухтаарай. Хамттайсанд баярлаа. Энэхүү PMP-ийн авган шатны 3 өдрийн тоглолтыг хамтдаа хүлээн авсан. Ер нь л надтай хамтдаг бүх үзэгчтэй маш баярлаж байна. Маш олон шеэр хийж өгдөгт баярлаа. Коммент өгч надтай санал бодлоо. Нөгөө хуваас талархаж байна. За тэгээд маш олон donation гэж намайг урамшуулан дэмжиж урам зориг хайрлаж байдаг талархдаг шүү. Гоё ойлаа MUNZU-д амжилт баярлаа. Сайхан тоглолт үзүүлсэн гэнэ эрдэнэтгээ зүгүүртэй. Good night гэх баяраа. Баярлаа дүү амжилт сайхан амраар гэнэ. Баярлаа сайхан амраарай. Бүгдээрэнд наадшаар сайн сайхан өсөөр. Ерөөй дараагийн лайв стримээр эргээд уулзъя. Кастер MUNZU байлаа.
yes, they were bringing in the aggression, but something was not clicking in for the players of T2K. Either it was a synergy among the players, because after they eliminate one or two squads, when it came to the chicken dinner, when it came to the final few circles, they were not able to survive. They were not able to defend the compound properly. That is why the chicken dinner thing was not given to the players, or they were not able to earn the chicken dinner for themselves. So yes, T2K definitely is also one of the team to look out for in the SA Championship. Oh yeah, certainly. I mean, T2K, with the way they've been, just going after squads and going out hunting, that is, they're one of those teams to be reckoned with. And same goes for Skylights Gaming, especially how they played in day number 2, when we had such high expectations from them. And then initially those first 2-3 games did not go the way they wanted. Had they gotten those first 3 games at least, 10 at least 8-9 points every single one, then they could have also been one of the prime contenders to go on and fight for the championship. But Skylights Gaming, ever since we've had that little roster change, it felt like, they've lost the hunger, and we've been missing that that charm, that vibe from Skylights Gaming. But finally those glimpses were alive again. And if they go on to play just like the way they played in the final few days in the grand finals, then maybe the old Skylights Gaming, the OG Skylights Gaming, that the Skylights Gaming that we've seen, that they go on and play the GC, the pride of Nepal, they could come back. But as things are, I think one debate has been settled between the Bangladeshis, between the Mongolians and the Nepalis. The Mongolians have ruled supreme, especially bagging the top 3 positions, and the Nepalis have come second, with Bangladeshis left far behind. I mean, there were not a lot of squads that kind of posed that threat, not a lot of moments where we could say, yes, this Bangladeshi team has done something really miraculous. And we just hope that in coming times these things change in Bangladesh, considering a region that has a lot of potential, shows on and displays it at the grand level. But that being said, folks, we are finally done, and we finally have found our champions that Salwart were. And up next is going to be the SA Championship, which I already said is going to be in the next couple of months. And I hope you enjoyed the show. I hope you loved your champions. Do not forget to like the stream and follow them all, and also us if you like the casting.